new equipment, what do we do with our old equipment? So many things to consider. Again, new equipment, new technology, new procedures, new training, lots to think about. But what many people don't think about is when you introduce new technology, do you need to consider doing an IRB, applying for an institutional review board to approve the research or the introduction, the testing, the training of your new technology? So to make it simple, it really depends on the degree of risk. If you're changing one tube heater to another tube warmer, I don't think you need an IRB. But if you are changing completely your protocol in IVF, maybe even changing culture media, you may be using time lapse, obviously doing ICSI versus not. When you start, it may be advisable to do an IRB protocol to protect yourself and to inform your patients about you trying something new in their clinical treatment cycle. But really, most people in the lab and most clinics will do what I call a side-by-side, which really means having a very good established control that you can measure your new technology against to make sure that it's doing what you expect, what you hope, because you shouldn't continue something new or anything if you don't know how well it is performing. So what should you expect? Should you expect 100% pregnancy rate? No, I don't think so. Should you expect no more headaches? No, I don't think so. And as I like to make a joke, if you believe that, then I have a bridge to sell you because you're very gullible. This is not going to happen. No new technology is going to be headache-free or 100% successful. So what you should hope to get is better performance, some newer features, maybe make it more efficient, save some time, maybe better workflow, maybe more storage if you're getting a new kind of liquid nitrogen storage tank. But you also will have new challenges, as I mentioned before, that new technologies don't come without new challenges. You also need to make sure that your new technology can interact with your facility well. Sometimes you need more space for your technology. You can't just buy a new incubator and then have no bench stop for it or no power for it. So you need to make sure you take into consideration how the new technology is going to fit physically in your facility, as well as how you can grow with this technology in your facility. So there are many challenges that one will face when you introduce new technology. There's new monitoring set points, the workflows, the responsibilities, who's responsible for the learning at first, for training, for maintenance, for cleaning, for the power supply, and who's responsible for establishing the key performance indicators so that you can assess whether your technology is doing what you think it can do. So the gold standard, we all strive for a gold standard. Well, what is the gold standard? Is there a gold standard, I would ask? Is there a gold standard? There is no gold standard because all of our patients are different, but there really more likely is a minimum standard that we all have to follow to be able to maintain good quality in the lab, a good success rate for our patients, and make sure that we're able to have a good foundation to develop new technology. And the bottom line is we need to develop the best practice more like a gold standard. So best practice can really be gained from events like today, this conference in Mongolia,
where we can share information from across the world. Although I'm very sorry I'm not there in person. I've never, unlike Dr. Alvaro, I've never been to Mongolia, and I very much would like to come visit sometime. But again, a best practice, and we can achieve that by sharing knowledge. So, what do we hope to do with all of this, technology? Is we really want to get a healthy singleton pregnancy. Our goal when we do our assisted reproductive technologies is to try achieve a healthy singleton pregnancy. When we're talking about IVF, I think the goal should still be to achieve a healthy singleton pregnancy, but achieve this with a single embryo transfer from few gametes. So ideally, we will develop technology that will allow us to select good viable eggs or egg and good viable sperm cells, put them together, make a healthy embryo, and transfer it for a healthy pregnancy. So this, I think, is the short-term goal that we are getting closer and closer to every day or every year, every month, as we share information and develop new technologies. We've come a long way from using desiccators in incubators. However, if you look at what's changed on the cellular level of the embryo, not much has changed. The pH, the conditions, the culture media that we grow embryos in has not dramatically changed over the years. And I think we have some opportunities to improve our culture technology because although they look different from what I'm showing you here, at what the embryo sees is not really that much different. So, realistically, what can we expect to change on the equipment side of things? Maybe dry to humid incubators. Most incubators that are being developed now are dry just for ease of maintenance and development. Realistically, maybe better resolution microscopes, although that's not going to change the embryo quality. Maybe more better monitoring, tighter parameters of our equipment will result in better outcomes, more constant temperatures, maintaining time-lapse digital video networks. Certainly in the next decade, automation and artificial intelligence will be realistic expectations to translate to our practice. So what about realistic expectations for a facility? We are using a ton of liquid nitrogen now. We freeze embryos every day. We're thawing every day. We're storing more and more embryos all the time. And, gas delivery in liquid nitrogen is a challenge for us. Maintaining good support in case in California we worry about earthquakes and seismic, the ground moving. So making sure that the equipment is safe and secure, making sure that you have room for growth so that you don't have to move to another lab or do construction in the middle of a good running IVF lab. Plan ahead, and making sure you have good power and heating and ventilation systems to keep the environment pristine for embryo culture. So how can you tell all this stuff that I've been talking about potentially using in your lab is actually going to help? Is there a way that you can tell, and when do you tell? So I've listed here several stages that we look at in the lab for key performance indicators: fertilization rate, blastocyst rate, biopsy rate. Can you look at pregnancy rate, birth rate, IQ, intelligence, health as an adult? Some of the things that Dr. Alvaro was talking about, PGTP, the polygenic testing is really going to affect teens and adults as much as it's going to affect the blastocyst rate or anything before that. And then also, how are your patients doing? Let's not forget why we're doing all the things we're doing.
We're trying to maybe do more cases and get more patients pregnant. And we need to make sure that we follow our KPIs, our key performance indicators, and not the key opinion leaders, the KOLs, because there are many people that publish things and talk about things that may not be reproducible in your lab or in your facility. And therefore, you need to make sure that you use your roadmap of key performance indicators to progress down the road of implementation versus just reading something in a professional journal and thinking it applies directly to your situation. So, can the IVF practice leverage the benefits of the new lab innovations? Just what I mentioned before. The bottom line really is, I must say, that new equipment doesn't mean better success rate generally. If you don't use anything differently, if you didn't change anything, then you can't really expect a change. Also, you have to make sure that changes on the clinical side, on the stimulation, on the embryo transfer catheters, for example, are not going to impact positively or negatively the changes that you're making in the lab. So you really want to make sure that the IVF clinical practice can leverage the innovations in the lab by building upon them and not doing things that would mute them or counteract them. So, what is the IVF lab of the future going to look like? Are we going to be growing embryos to fetuses in the lab? Or are we going to go back to intravaginal culture where we do simple IVF, we don't touch the embryo, and we let nature do its culture and selection? I truly believe that there's a place for both. I believe at Stanford we were on embarking on a journey to start offering this type of IVF treatments, and I think it's entirely possible to be able to offer state-of-the-art, medical and laboratory interventions for patients who need it, and at the same token provide simple, cost-effective treatments for patients who can benefit from those as well. So I think the future is certainly going to involve AI and automation, as I mentioned already, but no question microfluidics for embryo culture and sperm sorting. And together, I think in the next decade or two, we will see a tremendous shift in how automation and robotics and artificial intelligence will mold the future of the embryology lab. So in conclusion, and a minute or two over, I apologize. Make sure when you introduce new technologies that you have realistic expectations. There's no magic bullet. There's no 100% pregnancy rate. Be careful what you wish for. Newer and bigger isn't always better. They come with bigger and newer headaches and new learning curves. So be prepared for that. Strategic changes can definitely be helpful. They can definitely improve patient experience, patient outcomes, and staff satisfaction. But you need to be mentally prepared for change. No pain, no gain, as we like to say sometimes. So there will be some challenges as you move forward, but as long as you're prepared, it's not a compromise. And then know how to manage and more importantly, measure the effectiveness of your changes, and you will have a successful progression through the introduction of new technologies into your program. And I thank you for your attention. I'd be happy to be available to answer questions either now or via email. I know there are people there who have my contact information, who I'm happy to have. Augie, if you can share my information, I'd be happy to answer questions
and it's nice to see you far away from California, even though we don't live so far away. So thank you, and have a good rest of the conference. За, профессортой баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. Амьдралд нь эрүүл энхийг хүсье өрөөё. За, дараагийн лекцэндээ орох гэж байна. За, үүнээс өмнө нэг мэдээллийн чанартай юм хэлгэсэй. Танхим руугаа ингээд англи хэлээр лекц маань шууд явж байгаа. RMC эмнэлгийн пэйж дээр Zoom линк байгаа. Та бүхэн хэрвээ монголоор сонсохыг хүсэх юм бол Zoom линкээрээ ороод монгол хэлбэрээр нөгөө орчуулагчийн маань орчуулж байгааг шууд сонсох боломжтой байгаа шүү. За, дараагийн профессороо танилцуулъя. За, профессор Eisenberg. За, Стэнфордын их сургуулийн эрчүүдийн эрүүл мэнд болон мэс заслын тасгийн эрхлэгч. Тэгээд мөн бас Европод хүлээн зөвшөөрөгдсөн урлагийн эмч юм байна. Тэгээд 2011 оноос хойш Стэнфордын их сургуулийн эрчүүдийн эрүүл мэнд болон мэс заслын тасагт бол ажиллаж байгаа юм байна. Профессор маань та бүхэн лекцээ нөгөө бичлэг хэлбэрээр илгээсэн байгаа. Тийм учраас та бүхэн туглан сонсоорой. Thank you very much. I just want to say what an honor it is to be invited. Thank you very much. I just want to say what an honor it is to be invited to speak at this conference. What I want to do today is talk about male infertility as a window into health. These are my disclosures, which will not be relevant. And I want to begin with some communications I've received over the years. So occasionally, we'll publish studies on different topics that gets picked up by the lay press, and then people read it and reach out. So this is an example of that. The subject line: my wife thinks I might die because I cannot produce sperm. Hi, Dr. Eisberg. My wife is worried I may be dying early because she's read several articles regarding men who cannot produce sperm have health issues. Another message I received through LinkedIn, social network for professionals, regarding low sperm count and early death. The study has sent chills up my spine for several days, and I have questions with all my nerves. So if we think about this question now, infertility is associated with later health, which the gentlemen were messaging about. We have to remember that it's very much a reciprocal relationship, because health also impacts fertility. But the question is why? What are the possible etiologies to explain this association? There have been several that have been posited, so we'll talk about them all in turn. We'll begin with genetic factors. So it's estimated that about 10% of the male genome is devoted to reproduction. And given that there's only about 25,000 genes in the body, it makes sense that some genes may operate in more than one organ system, so that if they don't work well on reproduction, there may be other health consequences. And that's nicely demonstrated by this study. This was published out of the University of California, San Francisco about 20 years ago. And what this group did is biopsy men with azoospermia, or sperm in the vagina. And you can see they're classified here: early MA, incomplete MA, that's maturation arrest, that's a form of a non-obstructive azoospermia, so it's somatogenic dysfunction. And then there's also men with normal somatogenesis. So these are men likely had a vasectomy and had a sperm retrieval for the purposes of IVF.
And so what the group did with these biopsies, then looked at how many of these samples that were then replicated had mutations in their DNA. And what we can appreciate is that men with maturation arrest, these mutations were somewhat common. However, for men with normal somatogenesis, mutations were very rare. So this suggests that men with maturation arrest are not able to faithfully replicate their DNA. That's why we're picking up these point mutations. And you can imagine if one cannot faithfully replicate his DNA, there may be other health consequences, right? You could easily imagine a higher risk of cancer. So we'll come back to that. Another possible explanation is hormonal explanation. So we know that infertile men have lower testosterone levels than fertile men. And this in itself may alter health trajectory. So this is nicely demonstrated by this study here. This is from the European Prospective Investigation into Cancer. And what they did is stratified men on their baseline testosterone levels. So here the lighter shade of gray represents lower testosterone. And what we're seeing here is that men with lower testosterone levels have lower survival, higher mortality. So it may be that hormone levels explain this altered health trajectory for infertile men. Next, what I call in utero effects. So we know that gestation affects the rest of our lives, and perturbations in synthesis can have profound impacts, the so-called developmental origins of adulthood, the Barker hypothesis. So a corollary of this is the testicular dysgenesis syndrome. This was posited by Niels Stockbach and his colleagues in Denmark about 20 years ago. And what they hypothesized is different factors, whether they be environmental or genetic, can lead to testicular dysgenesis. So if we think about the consequences of this, there can be decreased Leydig cell function, androgen insufficiency, which could then lead to congenital malformations of the genitalia, so hepatosadius or cryptorchidism. But there could also be altered Sertoli cell function, which can lead to impaired germ cell differentiation, which could then lead to impaired somatogenesis or reduced semen quality, leading to infertility. But it could also lead to carcinoma in situ and testicular cancer. So here again, a direct relationship between fertility and health. Next are what I call social factors. So these are factors that necessarily associate with fertility. So there's two main ones that I'm speaking about here. That's having a partner and having a child. And we know that they are also powerfully influenced or influential on a man's health. So let's take a look at that here. This is data from a large Swedish study, where they have very large population, death, birth rates. So they're able to do these very powerful analysis. And they ask the question: How does having a partner, how does having a child affect a man's mortality? So here our baseline is having custodial father. That's our reference to have a partner, have a child you're living with. And let's see what happens when we remove some of these factors. So lone custodial father. So no partner, have a child you're living with. There's a 60% higher risk of death without a partner. Lone non-custodial fathers. So no partner, have a child, but not living with that child. 2.5 higher risk of death in this group. Now cohabiting childless men have a partner, but no child, 60% higher risk of death. And then our highest risk lone childless men. No partner, no child. We have threefold higher risk of death. So we think about infertility is associated with health. We have to be very mindful of other factors that may play a role. Now there can also be what I call style and health factors. So if we think about infertility and how it's associated with later health, right? The question of men posed in the beginning. We have to think about current health, right? Because a healthy I am today is going to impact how healthy I am tomorrow. Similarly, a healthy I was yesterday impacts my current health today, and then it'll impact my future health as well. So a nice example of this association between health and fertility is obesity, right? We know we're in the middle of a large obesity epidemic. Televisions are getting smaller, which is good, but unfortunately we're getting larger. And we also know there's lots of health consequences associated with that, right? With obesity, we see higher risk of diabetes, cardiovascular disease, hypertension, and mortality as well. But we also know it's associated with infertility. So this is a meta-analysis, about 10 years old now. But what this demonstrates here is that as body mass index increases, as you go left to right on this graph, the odds of having a low sperm count also increases. So here we see this relationship between obesity and reproduction. We also know that obesity is associated with health as well.
So again, as we think about this association between infertility and health, we have to remember this is very much a reciprocal relationship. But with that, let's move to the question men posed at the beginning, the future. How does a man's fertility, how does that give us a window into their later health? So one of the classic examples of this is cancer risk, and the poster child for this is testis cancer. And this has been taught to us well by our Danish colleagues. And what we'll do is talk about their landmark study published in the British Medical Journal about 20 years ago. So what the group did is took 30,000 men who had a semen analysis between the 1960s and the 1990s, and then linked it to their Danish cancer registry and asked the very simple question, is semen quality associated with testis cancer risk? So this is a somewhat of a busy slide, but I want to spend a few minutes on it because it's very important. So the first column here, we have our different semen parameters. We have the different strata for that. So concentration 0 to 20 million, this would have been considered low at the time based on World Health Organization standards. In this group, there were 10,000 men. They observed 33 cases of testis cancer developed in the years after these men's semen analyses. And they only expected 14 cases based on population estimates. So here the standardized incidence ratio is 2, twice the risk. Now, if we look at the next line, greater than 20 million sperm per million, but this would have been considered normal at the time. There were 18,000 men in this group. They observed 42 cases of testis cancer. They only expected 37. So here the standardized incidence ratio is 1. It crosses unity by the confidence interval. So there's no change in risk. So we're seeing the high risk only with men with low sperm concentration. And we look at other semen parameters, motility, morphology, we see the same pattern. Men with poor motility, men with poor morphology have the highest risk of testis cancer. And this has been borne out in other studies as well. Here's a meta-analysis looking at other studies around the world. We see the same elevated risk in men with infertility as it relates to testis cancer. Now, how about other cancers, other male cancers, like prostate cancer? Well, this has also been explored in many studies here. And here's a meta-analysis demonstrating, again, a higher risk of prostate cancer with men diagnosed with male infertility. Some of these studies also quantified it a little bit further with men with impaired semen quality. And we see this higher risk of prostate cancer in infertile men. Now, we know that male infertility is heterogeneous, so we rationalize that perhaps the highest risk will be in men that have the most severe form of male infertility. And if we think about how we potentially apply some of these findings to screening and helping our patients, then perhaps we want to find the men that are at highest risk, so we don't unduly worry other men. So again, from our earlier data at the beginning, looking at some of the genetic links between fertility and health, we saw that some of these men have deficiencies in DNA mismatch repair. So again, these men may be at the highest risk, especially when we're talking about cancers. So we looked at that in our cohort of men in Texas. And here's what we found. So we divided the cohort into men with azoospermia, that's represented in red, and also men with oligospermia, simply low sperm counts, represented in blue. Now, what we can see is a significant divergence in risk when we're looking at the risk of developing new cancers, significantly higher. It's about a 3-fold higher risk. So this is testis cancer, prostate cancer, yes, but we also saw cancers of the CNS system, intestinal cancers, lymphoma, melanoma. So we saw a wide spectrum of different cancers that were present in this group. Again, suggesting this azoospermic men may be at the highest risk in the years following their infertility evaluation. Now, up to this point, we've just talked about cancers. And one of the reasons that we've done that is because there's been many studies to look at that, because it's an easy outcome to study because there's large national registries, and here in the United States, large state registries that record that. However, there's other morbidities that we're very concerned about from a male standpoint, such as vascular disease. So we want to see whether male infertility was also associated with vascular metabolic disease. So to do this, we looked at large insurance claims data sets. So here in the United States, when a man has insurance, if he goes to the doctor, a claim is submitted. So for example, if a man goes for high blood pressure, an insurance claim is submitted for that. So we looked to see when men saw their doctor for infertility, and then we looked to see after that if these men were seen for other conditions, perhaps at a higher rate than we would have otherwise expected. So first, we're going to look at ischemic heart disease. And we have several control groups. So our male infertility group
represented here in blue. These are men that saw their doctor from fertility, had a semen analysis that showed an abnormality. So their coders having male infertility. We also looked in the red group as men that had infertility testing. So they had a semen analysis. Presumably there was no abnormality seen, so they only went testing. And then finally, in green, we have men that underwent a vasectomy. So this tends to be a very convenient group. You may ask why. Well, for a few reasons. One, based on sociodemographics, access to care, men that seek care for infertility are very similar to men that underwent a vasectomy. And then the other very relevant portion is that men that undergo vasectomy, about 95% at least of these men have a child, so they are fertile. So this is a convenient group. So then here we're looking at the incidence of new ischemic heart disease in the years after these men are evaluating fertility. What we can see, this highest risk group represents men that were diagnosed with male factor infertility. So had abnormal semen parameters, male infertility, highest risk of ischemic heart disease. We also looked at peripheral vascular disease. You see the same pattern. Now with male infertility have the highest risk of peripheral vascular disease. And then finally, we're looking at diabetes. And so here again, we see in the years following the infertility evaluation, infertile men have a higher risk of developing diabetes. And if we take a step back and look at these numbers, it's actually very, very surprising. So just 5 years after these men have seen us in a clinic for male infertility, 5% of these men will have new diagnosis of diabetes, 1 in 20 of these men. So very, very high rates. So this is US data, but it's been seen in other countries too. Here is data out of Denmark. Here you can see the mean age of these men. She's 34 years old, and we followed her about 4 years. But we see the same pattern. Men with male factor infertility at 45% higher risk of developing diabetes. Men with oligospermia, 44% higher risk. Interestingly, men with azoospermia, again, the most severe form of infertility, a doubling of the risk, twice risk of developing new diabetes in the years following their infertility care. So we wanted to look at other health conditions as well, and we focused on immune disorders because it's been shown in the female infertility literature that there is an association. So we can see high rates of autoimmune endocrine disorders among women with endometriosis, and then also links between endometriosis and other autoimmune diseases, systemic lupus erythematosus, and rheumatoid arthritis. So we wanted to ask, potentially in men, are we seeing these same patterns between autoimmune diseases and male infertility? So here's the same setup you've seen before. Here we're looking at rheumatoid arthritis. Our colors have changed here. So infertile men are represented now in red. We can see they have the highest risk of developing rheumatoid arthritis in the years following their evaluation. Psoriasis, you see the same pattern. Men with male fertility have a higher risk of developing psoriasis in the years following the fertility evaluation. And then finally, this is how disorders of immune mechanism, this is where systemic lupus erythematosus is diagnosed. And we can see a significantly higher risk among infertile men. And what's really important when we're thinking about some of these studies is just the power of these large data sets. So if we look at the y-axis here, you can see the top is 1%. And you can see overall less, probably about half of that. So about 0.005% of these men, or 0.5% of these men, develop lupus. But still, we do see a significantly higher risk among this group, suggesting this is a condition that seems to be more prevalent and for a more higher incidence. Now, here's another study. This is from Denmark as well. And here what they're looking at is hospitalization. So up to this point, we looked at outpatient diagnoses with cancers, but here the group asked, well, are these men hospitalized at higher rates? And can we then stratify risk based on baseline semen quality? So here there's semen quality, you can see it's stratified up to over 200 million sperm per milliliter. And look at remaining mean survival time for hospitalization. So here, if you're a reasonable person, you'd like there to be a long time between any given time point and when you're first hospitalized. So you'd like there to be an extended period of time, right, from when you get fertility evaluation, for example, so when you ever needed to be hospitalized. And so for men with higher sperm counts, like we see, we can see about 10 years on average before these men first need to be hospitalized. However, for men with low sperm counts, we see a much different story, right? For men with low sperm counts,
they're hospitalized just between 2 to 4 years after their fertility evaluation. And what we see is really interesting, a very strong positive association between sperm concentration and the time between being hospitalized. And if we look at these numbers here, when we look at World Health Organization standards, they're way down here, right? This is about 20 million, 15, 20 million sperm per million. But even when we go beyond that number, we still get discrimination about the health of the man, right? It still predicts the need for hospitalization, even when we go up to 200 million sperm per million. So perhaps there's information we're getting from the semen analysis beyond just fertility for these individuals. Now, in the last few minutes, I want to talk about the ultimate outcome, what those men initially messaged me about, and that would be mortality. So the first study to look at this that we'll talk about is out of Denmark. And you've heard me mention Denmark a few times today, and that's because there's really a crisis of reproduction in that country. For example, here in the United States, about 1.5% of all births are conceived by IVF. In Denmark, it's about 10%. Moreover, it's estimated that only about 25% of Danish men have normal semen quality. So there's really a crisis of reproduction, and they have a lot of studies to try and understand why that is and what the consequences may be. So this is an example of one of those studies. But here they ask the simple question, is there an association between semen quality and mortality? So here we're looking at percent motility and the relative risk of death. And we can see is that as motility improves left to right, the risk of death declines. And that exists for both men with children and without children. Similarly, for morphology, we see the same pattern. As morphology improves from left to right, the relative risk of death declines among these men. Again, so we're seeing this association between mortality and semen quality. We looked at this data in the United States, combining cohorts from Texas and California. And I show this, it's a busy slide, but mostly just to show that these are reproductive age men in their 20s, 30s, and 40s. We followed them for a relatively short period of time, 7 to 8 years on average. And so death was a rare outcome. But we asked the question again, is semen quality associated with mortality? So here's a survival curve. So the solid black line represents men with no semen abnormalities. The dotted line represents men with one semen abnormality. You can see these are essentially overlaid. But when we look at men with 2 or more semen abnormalities, represented in the dashed line, we see a significant divergence in risk, about a 2.5-fold higher risk. And this persists even when we adjust for baseline health. And 2.5-fold higher risk is exactly what you'd see for men that smoke among this age or men with diabetes. And I would offer to you that we understand a lot more about those associations than we do why semen quality is associated with mortality. So then to summarize, infertility is associated with health, and it may provide a window into later health. And we talked about cancer, cardiovascular disease, metabolic disease, immune disorders, hospitalizations, even mortality. So with that, I'd like to thank you for your attention, for the kind invitation to this conference. Thank you. RMC төвийн үр хөврөлийн лаборатори нь Япон улсын хэд хэдэн төрлийн микроскопуудыг ашигладаг бөгөөд
Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with a bevel facing up.
It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System. Simple and quick to administer. LensHook X1 Pro Semen Quality Analyzer provides a totally new experience for the medical technologist, the patient, and also the doctor. When the medical technologist receives the sample from the patient, he could use the smallest CASA in the world to start this magical journey of the experience for everyone. LensHook X1 Pro offers the barcode scanning function to enter the ID number of the patient automatically. Besides, LensHook X1 Pro is also very easy to use. All you have to do is apply the sample, insert the test cassette, and then read the result. It only takes you 2 to 5 minutes from test to result. If you want to ensure the LensHook X1 Pro is operating normally, you can use the quality control function. We offer 3 different concentration levels of the LensHook X QC beads for you to do the quality control test. The operation procedure is also very simple. Mix well the LensHook X QC beads. Drip it onto the test cassette. And then insert it into the analyzer. The result will appear on the screen in 2 to 5 minutes to let you know if it passed. For the purpose to allow more people to connect into the LensHook X1 Pro at the same time, we developed the LAN connection function. You could use the Ethernet adapter to connect the cable with the analyzer by USB port. When you connect the LensHook X1 Pro to the LAN, doctors can immediately log in to connect to the LensHook X1 Pro to preview the video, the PDF report, or to download the files. LAN connection function could allow many people to access into the LensHook X1 Pro to read the result or download the file at the same time. LensHook X1 Pro also offers the professional CASA report by PDF format and also the video. Doctors could use the video to explain the result to the patient more clearly. They could also print out the PDF file and provide this professional report to the patient. We believe LensHook X1 Pro could reduce the workloading of the medical technology, assist the doctor to explain the test result, and also help the patient to have complete information. We truly wish that every patient could have the best medical care
to let him leave the lab or clinic feeling satisfied and happy. Global Acetylene компани нь 2010 онд байгуулагдсан ба эмнэлгийн болон лабораторийн гагнуурын хий үйлдвэрлэл, ханган нийлүүлэлт, тээвэрлэлт, сургалт, хийм баллооны техникийн магадлал, өндөр даралтын шугам хоолой ухсралтын үйл ажиллагаа эрхэлдэг үндэсний үйлдвэрлэгч компани юм. Global Acetylene компани нь эко үйлдвэрлэлийг эрхэмлэн зах зээлд 10 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа туршлагатай хамт олон бөгөөд бидний үйлдвэрлэсэн шингэн азот, нүүрс хүчлийн хий, азотын хийг шинжилгээ судалгааны лабораториуд болон үр шилжүүлэн суулгах томоохон төвүүд болох Ocean Med, RNC, хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, өргүйдэл нөхөн үржихийн төв, Unimed, CLWH зэрэг эмнэлгүүд өндөр дэвшилтэт тоног төхөөрөмжөндөө саадгүй хэрэглэж байна. Өргүйдлийн эмчилгээний дэвшилтэд өндөр технологиг улсын эрүүл мэндийн салбарт амжилттай нэвтрүүлэн чамгүй амжилтыг үзүүлээд байгаа та бүхэнтэй хамтран ажиллаж байгаадаа бид бүхэн бахархалтай байдаг. Мөн бидний үйлдвэрлэсэн чанар стандартын шаардлага хангасан хүчил төрөгчийн хийг улсын 3 дугаар төв эмнэлэг, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв, халдвар төвчин судлалын үндэсний төв, нийслэл өргөө амарчих газар, төрийн тусгай албан хаагчдын эмнэлэг, интермед эмнэлэг, сонгодоо эмнэлэг, грандмед эмнэлэг, ачтан зэрэг улсын томоохон эмнэлгүүд үйл ажиллагаанд ашиглаж байна. Манай хамт олон нэн дөрвөнд бүтээгдэхүүн үйлчлэгээний аюулгүй байдал, чанар стандарт, хэрэглэгчдийн сэтгэл ханамжинд анхаарал тавьж ажилладаг ба үйлдвэрлэлтийн анхны алхмаас эцсийн хэрэглэгч хүртэлх үйл ажиллагаанд хөдөлмөрийн эрүүл ахуй, аюулгүй ажиллагааны дүрмийг чанд сахин мөрдөн ажилладаг. Үүний нэг илэрлэл нь бид хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл мэндийн төвөөс жил бүр уламжлуулган зохион байгуулдаг, эрүүл, аюулгүй ажлын байрыг эрхэмлэгч байгууллага шалгаруулах болцолт уралдаанд оролцож, жижиг дунд аж ахуйн нэгж байгууллагуудаас шалгаран 2018 оны шилдэг байгууллагаар нэрлэгдсэн. Иймдээч бид нийт зах зээлийн 80-аас 90% ханган ажиллаж байна. Бидний үйлдвэрлэсэн хүчил төрөгчийн хийгээр зон улам маань амьсгалж, тэтгэгдэж, тижээгдэж, эрүүл саруул элэг бүтэн байж, хорвоод мэндэлсэн бяцхан зүрхнүүд эрүүл Монгол хүн болж өсөн төрнөж байгаад бид бүхэн бахархалтай, баяртай байдаг. RMC төвийн үр хөврөлийн лаборатори нь Япон улсын хэд хэдэн төрлийн микроскопуудыг ашигладаг бөгөөд 2018 онд шинжлэгдсэн Nikon брендийн Eclipse TIU Inverted Microscope, Olympus брендийн Stereo болон Upright микроскопуудыг өдөр тутам хэрэглэж байна. Үр хөврөлийн бүрхүүлийг салгаж жирэмслэх магадлалыг нэмэгдүүлэх, үр хөврөлийн биопси шинжилгээ хийхэд Hamilton Thorne компани Lucas Laser Shot системийг ашиглаж байгаа бөгөөд энэ нь 300 mW лазерын хүчтэй 1 микросекундын давтамжид хурдтай, наривчлал сайтай, илүү хурдан хугацаанд ажиллах боломжтойгоор онцлог юм. Лабораторийн агаарын чанарыг Швейцар улсын IQ Air агаар сэвэршүүлэгчээр шийдсэн бөгөөд үр хөврөлийн лабораторийн агаар нь 3 удаагийн шат амжилтыг дамжин цэвэрчсэн байдаг. RMC үршилжүүлэн суулгах төвийн эмч мэрэгжилтнүүдийн 40% нь эрдмийн зэрэг цолтой бөгөөд Монгол Улсын гавьяат багш 1, профессор 1, дэд профессор 2, ангаа ухааны доктор 6 ажиллаж байна.
Мөн эрүүл мэндийн яамны мэрэгжлийн зөвлөлөөс Монгол улсын хэмжээнд өргүүдийн чиглэлээр сургалт, эрдэм шинжилгээ, лавлгаа, тусламж үзүүлэх үндэсний төв болохыг батламжилсан байна. RMC үр шилжүүлэн суулгах үндэсний төв. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2.
Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up
at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with the bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a stem. Хурлын хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. The Zoladex За, safe хөтөлбөрийн system, дагуу simple and quick дараагийн to хэсгийг administer. хөтөлж удирдах Put the явуулна уу patient in a хэмээн comfortable position анагаахын with the шинжлэх upper ухааны part үндэсний их of the сургуулийн их body байх slightly эмэгтэйчүүд raised. судлалын тэнхимийн A багш prosthetic belly анагаах ухааны will be доктор used Тунгад for Сүв this таныг урьж demonstration. байна. За мөн LWH Step 1. эмнэлгийн Clean the area эмч below and lateral to the navel with an alcohol swab. боловсролын магистр Нанди Эрдэнэ таныг бас урьж байна. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За бидний дараагийн хэсэг эхэлж байна. Одоо сонгогдсон илтгэлүүд хилцэгдэх байгаа. За цаг хугацаа бас жоохон хойшлж явж байгаа учраас шууд илтгэлээ зарлаад эхлүүлээ гэж бодож байна. За одоо гарч ирэх илтгэгч бол оргил бол RMC үржилүүлэн суулгах төвийн эмбриологч эмч, хүний их эмч мэрэгжилтэй 5 жил ажилласан туршлагатай эмч байна. Судалгааны ажлын чиглэл бол үржилүүлэн суулгах эмчилгээ чиглэлээр судалгааны ажил хийж сонирхдаг ийм их эмч мэрэгчлээ хүн байна. Сэдвийн нэр өндөрт зөөлөн сэдвийн хэмчилгээний IVF лабораторийн үр дүнд үзүүлэх насны нөлөө гэдэг энэ сэдвээр биднэрт итгэл хэлэлцүүлэх нэ. За судлаач байгаа урьж байна. Оргил бол судлаач. За судалгааны ажил маань одоо 10 минут хилцэгдэх байгаа. Эхний 3 илтгэл явсны дараагаар асуулт хариултын цагтаа байгаа. Тэгэхээр судлаачаас цагтаа амжаад илтгэлээ хилцүүлэхийг хүсэж байна. Судалгааны багийнханд. Байна уу? Сайн байцгаана уу? RMC эмнэлгийн эмбриологч оргил бол байна. За өндгөвч зөөлөн сэдвийн хэмжлэгээний IVF лабораторийн үр дүнд үзүүлэх насны нөлөө гэсэн судалгааныхаа үр дүнд танилцуулъя. Нөгөөдгөө юугаар энэний хаяг солиоч.
За үр шилжүүлэн суулгах эмчилгээний үр дүнд өндгийн эсийн чанар чухал нөлөөтэй бөгөөд өндгөвчин дагуулгадах өндгийн эсийн нөөц чанар эмэгтэй нас ахих тусам буурдаг гэж үздэг. За өндгийн эсийн чанар буурах нь үр шилжүүлэн суулгах эмчилгээний үр дүнд сөргөөр нөлөөлдөг. За сүүлийн жилүүд Монгол улсад үр шилжүүлэн суулгах эмчилгээ эрчимтэй хөгжиж байгаа ч лабораторийн үр дүнд үзүүлэх насны нөлөөний судалгаа хомс байна гэж байна. За бид үр шилжүүлэн суулгах эмчилгээний үр дүнд үзүүлэх эмэгтэй насны нөлөөг судалсан. За судалгааны арга аргачлалтаа RMC үр шилжүүлэн суулгах төвд 2019-с 2021 онуудад нийт 3 жилийн хугацаанд IVF эмчилгээнд орсон M2 эсүүд гарч эжиклэшн аргаар эр билгийн эсийг цуглуулж үр тогтоолт хийсэн 614 үйлчлүүлэгчийн 1043 мөчлөг дээр мөчлөгийн 2500 орчим өндгийн эсдэр үр дүнгээ боловсруулсан байгаа. За нэг төвд retrospective cohort судалгааны загвар ашигласан. За насны нөлөөллийг судлахдаа бид эмэгтэйчүүдийнхаа насыг 5 бүлэг болгон ангилсан. За тэгээд 29-оос доош бүлгийн насны бүлэгтэйгээ харьцуулан судалсан байгаа. Ингэхдээ үр тогтолт, хуваагдал, пластоцист үүсэлт, тэгээд жирэмслэлт, клиник жирэмслэлт, амьд төрөлт гэсэн үзүүлэлтүүдийг судалсан. За эмэгтэй өндгөвчийг зөөлөн сэдийг аргаар ашиглан эмч хяналтын доор follicular шингэнийг саруулдаг. За эмбриологчид follicular шингэнийг өгснөөр эмбриологч cumulus өндгийн эсийн бүрдлийг олж аваад өндгийн эсээ түр инкубаторт хадгалаад за цааш нь боловсролтын зэргийг үнэлдэг. Боловсролтын зэргийг үнэлэхэд M2, M1, GV гэсэн 3 төрлийн эс гардаг байгаа. Бидний хувьд бол M2 эсийг үр тогтоолт хийдэг мөн энэ судалгаанд ашигласан байгаа. За үр тогтоолт хийхдээ эр билгийн эсээ density gradient centrifugation аргыг ашиглаж ялгасан. За ялгасан эсээр уламжлалт болон тарих өндгийн эсийн цитоплазмд эр билгийн эсийг тарьж оруулах аргыг ашиглан хоёр аргаар үр тогтоолт хийсэн. За үр тогтооснаас 17 цагийн дараа үр тогтолтыг шалгаж үр тогтсон эсүүдийг цааш нь өргөжлүүлэн өсвөрлөөд 2 дахь хоног дээр нь хуваагдлыг шалгаад 5 дахь хоног дээр пластоцист үүсэлтийг шалгасан байгаа. За үүссэн пластоцист A, B, C, D, E гэх 5 зэрэг болгон ангилан хөдөө шалгалдаг. За үндсэн үр дүн танилцуулахад нийт үйлчлүүлэгч 614 үйлчлүүлэгч маань дундаж нас нь 35.1. За нийт нэг хүнд оногдох өндгийн саруулах ажилбарын дунд чинь 1.8. Нэг ажилбараар гарч байгаа өндгийн эсийн тоо 4.5 байсан дунд чинь. За уламжлалт аргаар үр тогтоолт хийгээд үр тогтолт 76.3, хуваагдал 98, пластоцист үүсэлт 72.2% байсан бол тарих аргаар үр тогтоолт хийхэд 80.4% нь үр тогтож хуваагдал 98.7, 57.8% нь пластоцист үүсэж байлаа. За энэ хугацаанд 589 энэ судалгаанд хамрагдсан хүмүүсийн маань 589 үр хүүрэл нэг үр хүүрлийг шилжүүлэн суулгалт хийсэн байгаа. Үүнээс 65.5% нь амжилттай умаан хандаа бэхлэгдэж жирэмсэлт үүсэн. 39.2% нь клиник жирэмсэлт үүсэн буюу ургийн зүрхний цохилт тодорхойлогдсон. За нийт 589 үр хүүрэл суулгаснаас 27.8% нь амжилттай хүүхэд болон мэдлжээ. За эдгээр үр дүнгээ одоо насны бүлгээр нь задлан танилцуулъя. За насны бүлэг тус бүрдэх одоо өндгийн саруулах ажилбарын дунджийг харуулсан байгаа. Ингээд 29-оос доош насны бүлгийн хүмүүст өндгийн саруулах ажилбарын дунджаар 1.3-ыг хийж байхад 45-аас дээш насны бүлэгт 3.1 болж өссөн. Энэ насны бүлэг хоорондох ялгаа статистик ач холбогдлыг байсан. За нэг удаад өндгийн саруулах ажилбараар 20-оос доош насны бүлгийн хүмүүст 7S дунджаар гарч байхад 45-аас дээш насны хүмүүст 2.3 бүрэн боловсрсон эс гарч исэн. Энэ нь насны бүлэг хоорондох статистик ач холбогдлыг ялгаатай байлаа. За үр тогтоолт ашигласан эр билгийн эсүүдийг уламжлалт болон тарих аргаар үр тогтоолт хийсэн гэж хоёр бүлэг болгоод бүлэг хоорондын ялгааг тодорхойлоход эрэгтэй нас, өрийн шингэний хэмжээ, эр билгийн эсийн хөдөлгөөн, хэвийн морфолог дээр статистик ач холбогдлын ялгаатай байсан. За ингээд үр тогтсон эсүүд эсүүдээ 5 бүлгээр үр тогтолт хэр байна вэ гэдгийг үзсэн. Ингээд уламжлалт аргаар үр тогтоолт хийсэн
тохиолдолд бүлэг хооронд ялгаа ажиглагдаагүй. Харин тарих аргаар үр тогтоолт ийхэд 35-аас 44 насны хүмүүстэр үр тогтох боломж 1.7 дахин буурах эрсдэл тодорхойлогдсон. За үр хөврөлийн хуваагдлыг үнэлэхэд уламжлалт арга зүйн мөн ялгаагүй ялгаа ажиглагдаагүй. Харин тарих аргаар үр тогтоолт ийхэд 29-оос доош насны бүлэгтэй харьцуулахад 30-аас 44 насны бүлэг дээр хуваагдах боломж харьцангуй өндөр тодорхойлогдсон. За бластоцист үүсэлтийг мөн эрсдлийг тодорхойлоход 29-оос доош насны бүлэгтэй харьцуулахад уламжлалт аргаар үр тогтоолт ийхэд 45-аас дээш насны бүлгийн хүмүүст бластоцист үүсэх боломж 3.9 дахин буурж исэн. Харин 30-аас 34 насны бүлэгтэй харьцуулахад 40-оос дээш насны бүлгийн хүмүүст бластоцист үүсэх боломж 1.9-өөс 4.7 дахин хүртэл буурч эрсдэл тодорхойлогдсон байгаа. Тарих аргаар үр тогтоолт хийхэд харин 29-оос доош насны бүлэгтэй харьцуулахад 45-аас дээш насны бүлгийн хүмүүст бластоцист үүсэх боломж 2.8 дахин буурж исэн бол 30-аас 34 насны бүлэгтэй харьцуулахад 40-оос дээш насны хүмүүст 1.5-аас 4.7 дахин бластоцист үүсэх боломж буурж исэн үр дүн ажиглагдсан. За ингээд бластоцист үүсэлтээ төрөүний 5 зэрэгээрээ ялгаад AB зэрэгээ сайн зэргийн бласт гэж үзээд насны бүлэг хооронд сайн зэргийн бласт үүсэлтийг бүлэг хооронд сайн зэргийн бласт хэр үүсэж байна гэдгийг ялгааг тодорхойлсон. Үүндээ болохоор 29-оос доош насны бүлгээ мөн адил харьцуулах бүлэг болгоод үзэхэд 35-аас дээш насны хүмүүст сайн зэргийн бласт үүсэх боломж 20-оос дээш дахин буурж байгаа үр дүн ажиглагдсан. За X-ийн арга дээр мөн ижил үр дүн ажиглагдсан байгаа. За ингээд бластоцисттэй шилжүүлэн суулгасан 580 үрлээс имплантац буюу одоо бета HCG суулгаснаас 7 хоногийн дараа бета HCG 0.5 мл мл-ээс дээш гарсан тохиолдлыг одоо химийн жирэмслэлт үүссэн гэж үзээд эрсдлийг тодорхойлсон. Ингээд 40-оос 44 насны бүлэгт имплантац болох боломж 2.2 дахин буурж байгаа байдал ажиглагдсан. Харин үүнээсээ клиник жирэмслэлтийн эрсдлийг тодорхойлоход 29-оос доош насны бүлэгтэйгээ харьцуулахад 35-аас 44 насны хүмүүст ургийн зүрхний цахилд орж ирэх боломж 2.1-ээс 4.4 дахин буурж исэн. Харин 45-аас дээш насны бүлэг дээр клиник жирэмслэл үүсээгүй. Гэхдээ хэрвээ донор ашигласан тохиолдлыг оруулсан бол энэ статистик арай өөр болно. За амьд төрөлтийг мөн адил 29-оос доош насны бүлэгтэйгээ харьцуулан үзэхэд 35-аас дээш насны хүмүүст амьд төрөх боломж нь 29-оос доош насны бүлэгтэйгээ харьцуулахад 1.8-аас 3.1 дахин буурж байгаа эрсдэл тодорхойлогдсон. За эдгээр үр дүнгээс ингээд дүгнэхэд нас ихэх тусам өндгийс үр хөврөлийн чанар буурч энэ нь үр шижүүлэн суулгах эмчилгээний эмнэлзэн үр дүн болон амьд төрөлтөнд ач холбогдлын сөрөг нөлөө үзүүлж байна гэж бидний судалгаа харж байна. Эмчилгээ баярлалаа. Дараагийн ихтгэл их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн RMC төвийн үр хөврөлийн лаборатори Япон улсын хэд хэдэн төрлийн микроскопуудыг ашигладаг бөгөөд 2018 онд шинжлэгдсэн Nikon брендийн Eclipse TIU Inverted Microscope, Olympus брендийн Stereo болон Upright микроскопуудыг өдөр тутам хэрэглэж байна. Үр хөврөлийн бүрхүүлийг салгаж жирэмслэх магадлалыг нэмэгдүүлэх, үр хөврөлийн биопси шинжилгээ хийхэд Hamilton Thorne компани Lucas Laser Shot системийг ашиглаж байгаа бөгөөд энэ 300
RMC үршилжүүлэн суулгах төвийн эмч мэрэгжилтнүүдийн 40% нь эрдмийн зэрэг цолтой бөгөөд Монгол Улсын гавьяат багш 1, профессор 1, дэд профессор 2, ангаа ухааны доктор 6 ажиллаж байна. За өндөөж ойлгож хам шинжийн үед өндгийс гадагшлахгүй биений юмны мөшлийн алдагдал бол 50-аас 90% тохиолддог бол өргөдөл 70%, өсчлөлт батгашилт 70 болон 30% тохиолддог байна. Мөн өгцсөн солилцооны эмгэгүүд бас эдгээр хувьтай бол тохиолддог байна. За энэхүү эмэгтэй эмэгтэйчүүдийн хурц үйл ажиллагаа алдагдахаас гадна жирэмсэн тохиолдол жирэмсэнтэй холбоотой эрт үеийн зулбал жирэмсэн үеийн чихрийн шижин бодис солилцооны хам шин даралт ихсэл преклампси дутуу төрөл болон няраа энтэглэл гэсэн хүндрэлүүд бол хүлээгдэж байдаг. Мөн урт хугацааны дараа бол эдгээр эмэгтэйчүүд зүрх судасны өвчин чихрийн шижин хэв шинж 2 болон эндометрийн хорт хавдар нойргүйдэл сэтгэл түгших хэмжээг сэтгэл готрал гэсэн эдгээр бол өвдөх эрсдэл бас айгүй өндөр байдаг. Ийм учраас энэхүү өвчин бол өөрөө онцлогоо эмчилгээний хувьд бол бас тодорхойгүй нэлээд анхаарал татсан эмгэг учраас энэ эмгээг өөрийн орны нөхцөлд судлахаар зорилго тавьж ажилласан байгаа. За бид бол 3 зорилгыг дэвшүүлэн ажилласан. Нэгдүгüүрт нь бол өргөдөлтэй эмэгтэйчүүдийн дунд өндөрч болох аж ахуйн шинжтэй эмэгтэйчүүдийн тохиолдлын тоог тодорхойлно. Хоёрдугаарт нь эдгээр эмэгтэйчүүдийн эмэлзэн онцлогийг судлаж үзье. Гуравдугаарт нь бол эдгээр эмэгтэйчүүдэд өнгөрч зөөлөн сэдвийн хэмжлэгийг хийж үр дүнг тооцно гэсэн эдгээр зорилтуудыг дэвшүүлэн ажилласан байгаа. За энэхүү судалгааг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн их барих эмэгтэйчүүдийн эмнэлгийн өргөдөл нөхөрчүүн төв дээр бол туршиглан явуулсан. За судалгааг эхлүүлэхдээ бол 1 жилийн хугацаанд өргөдөл анхудаа онцлогдсон 1334 эмэгтэйчүүдэд Роттердамын шалгуурыг ашиглан өндөрч болох аж ахуйн шинжийг илрүүлсэн байгаа. За эдгээр эмэгтэйчүүдтэй мөн олон улсын диабетийн холбооны шалгуурыг ашиглан бодис солилцооны хам шинжийг бас давхар илрүүлж дагаж судалсан байгаа. Тэгээд өндөрч болох аж ахуйн шинжтэй болон өндөрч болох аж ахуйн шинжгүй бүлгүүдэд бол зөөлөн сэдвийн хэмжлэгийг хийгээд ингээд эмчилгээний үр дүнг бол бас судалсан байгаа. За Роттердамын шалгуурыг олиго болон хана овуляцийг тодорхойлохдоо бол шар биеийн дунд шатны прогестерон даавар болон биений өмнө мөчлөгийн төвөх хитавын шинжилгээний үндсэн дээр бол тодорхойлж байгаа. За хоёрдугаарт нь эмнэлзэн болон биохимик гиперандрогенизмыг тодорхойлсон. Гуравдугаарт нь хитавын шинжилгээгээр нэг талын өндөрчөндөө 12 ба түүнээс олон тооны 2-9 мм хэмжээтэй суурин фолликул байгаа тохиолдолд бол өндөрч уйлах аж гэж үзсэн. За Роттердамын энэхүү 3 шалгуураас 2 илэрсэн тохиолдолд бол өндөрч уйлах аж хам шинжтэй гэж үзсэн байгаа. Харин дэлхийн олон улсын диабетийн холбооны бодис солилцооны хам шинжийг илрүүлэх шалгуурыг ашиглахдаа төвийн тархалтын суурин дээр буюу хэвлийн тойрог 80 см-ээс дээш эмэгтэйчүүдэд сивэнгийн тригглицеридийн ихсэлт, өндөр нэгтралтай липопротеидын бууралт, мөн артерийн таралт ихсэлт болон бүлэвийн сахарын ихсэлт зэрэг шинжүүдээс 3 шинж илэрсэн тохиолдлыг бол бодис солилцооны хам шинжтэй гэж авч үзсэн байгаа. За ингээд Роттердамын шалгуураар онцлогдсон өндөрч уйлах аж ахуйн шинжтэй эмэгтэйчүүдийг 4 бүлэг болгон ангилж судалсан. За үүн 1-р бүлэгт нь бол Роттердамын 3 шалгуураар гурвангаар нь онцлогдсон. 2-дугаарт нь бол 2-дугаар бүлэг нь бол гиперандрогенизм болон архаг ана овуляцтай эмэгтэйчүүд, 3-дугаар бүлэг нь гиперандрогенизмтэй полицистик өндөрч уйлах хайцсан гэсэн шинжээр онцлогдсон. Тэгээ 4-р бүлэг нь бол архаг ана овуляцтай нэмээд өндөрч уйлах хайцсан гэсэн 2 шинжээр онцлогдсон. Ингээд энэ 4 бүлгийг бол судалсан байгаа. За та бүхэн судалгааны үр дүнгээс танилцуулъя. Өндөрч уйлах аж ахуйн хам шинжтэй нийт 114 тохиолдлын ерөнхий хүн ам зүүн үзүүлэлтийн онцлогийг харахад бол дундаж насны хувьд 28.7 буюу харьцангуй залуу эмэгтэйчүүд байна. Өргөдөлтэй байсан хугацаа 4.3 жил. За бүсгийн тойргийн дундаж бол 86.8 буюу энэ нь бол Аз эмэгтэйчүүдийн дунджаас 6.8 см-с илүү гарсан. За мөн өсжилтийн
өсөлтийг тодорхойлох Birmingham-гийн онооны дундаж бол 9.3-таа гарсан. За биеийн жингийн үзүүлэлтийг авч үзэхэд бол 34.2% нь илүүдэлжинтэй байхад 29.8% нь бол тархалттай эмэгтэйчүүд байсан. Мөн эдгээр эмэгтэйчүүдийн 57.9% нь бол биений эмнэлэг мөчлөг уртсан буюу 35-аас дээш хонж ирдэг, эсвэл жилдээ 8-аас 100 удаа биений эм үздэг эмэгтэйчүүд байсан бол 22.8% нь бол биений эм ирэхгүй 3 сар ба түүнээс дээш хугацаатай байсан эмэгтэйчүүд байсан. 27.2% нь бол эмийн нөсөөжл илэрсэн бол эдгээр эмэгтэйчүүдийн 57% нь бол анхдагч өргөдөлтэй эмэгтэйчүүд байсан. Дийлэгтээ илэрчсэн эмнэлэг зүй шинж тэмдгүүд нь биений эмийн мөчлөгийн алдагдал болон жин амархан нэмдэг, биений эм өвдөлттэй ирдэг, үсжилт, атгашил, сэтгэл түгших, сэтгэл готрол гэсэн зовир эдэг бол хэлж ирсэн. Холбоотой зовир эдэг бол хэлж ирсэн. Нөхөрч дааврын одоо ерөнхий үзүүлэлтийг авч үзэхэд бол ерөнхийдөө бол өөрчлөлт бол харьцангуй гайгүй байсан. Ер нь бол AMH дааврын дундаж үзүүлэлт бол 6.1-тэй, харин TSH одоо хэлбэлсэнд бол 0.1-ээс 7.4 байгаа нь бол энэ эмэгтэйчүүдийн тодорхой хувьд бол бас бамбан үйл ажиллагааны дутагдал явагдаж байгааг бол бас харуулсан. За бацин цалзаны хам шинжтэй болон хам шинжгүй эдгээр эмэгтэйчүүдийн дараах эмнэлэг зүй үзүүлэлтүүдийг харьцуулан судлахад бол эмийг нөсөөжилт, биений эмнэлэг мөчлөгийн алдагдал эдгээр нь бол хоёр бүлэгт харьцаа одоо ялгаад бүхий харагдаж байсан. За ингээд Роттердамын шалгуураар үнэлсэн одоо эдгээр бүлгүүдийн онцлогийг аваад үзэхэд 3 одоо шалгуураар батлагдсан тохиол дийлэгтэй буюу 44.7%-ийг эзэлж байсан. Энэ бүлэгт бол AMH-ийн дундаж харьцангуй өндөр буюу 10.4 нанограмм/литр байсан. Харин олигоанавлез болон гиперандрогенизмээр онцлогдсон бүлэгт бол илүү LH, FSH харьцаа өсөх хандлагатай байсан. Бацин цалзаны хам шинжтэй эмэгтэйчүүдийн 64.3% нь бол Роттердамын 3 шалгуураар онцлогдсон юм хүмүүс байсан. Харин бацин цалзаны хам шинжгүй эмэгтэйчүүдийн 50% нь бол D phenotype буюу өндөгч уулын хаажилт болон архаг ан уйлаац гэсэн хоёр шинжээр бол дийлэгтэй онцлогдсон байсан. За эдгээр эмэгтэйчүүдийн өвчтөний цалзаны онцлогийг харахад бол бага нэгтрэлтэй липопротеин, өндөр нэгтрэлтэй липопротеин, тригглицерид, нийт холестерин, мөн өлийн үеийн инсулин зэрэг нь бол хоёр бүлэгт бол ялгаатай байдлаар ажиглагдсан. За эдгээр эмэгтэйчүүдэд өндөөс эдийн хэмжлэгийг хийгээд одоо өндөгч уулын хаажилт хам шинжгүй эмэгтэйчүүдийг хяналтын бүлэг болгон авч судалсан байгаа. За ингээд үзэхэд бол гонадотропийн дааврын одоо хэрэглэх тун хугацаа мөн 21 гонадотропийн тарсан өдрийн LH P4 мөн эндометрийн зузаан, за доминант молекулын тоо, гүйцэд боловсрсан үндгийсийн тоо болон суулгах боломжтой эмбрио одоо үр хөврөлийн тоог харьцуулан судлахад бол хэдийгээр ялгаа байгаагүй. Харин страдиолын хэмжээ бол бацис өндөгч уулын хаажилт хам шинжгүй бүлэгт бол илүү өндөр байсан. За жирэмслэлтийн үр дүн авч үзэхэд бол энэхүү хоёр бүлэгт бол бас мөн харилцаа адилгүй байсан. Биохимийн нотлохоо жирэмслэлт бол 22.4%-тай, эмнэлэг зүйн нотлохоо жирэмслэлт бол 22.4%-тай, мөн амьд төрөлтийн хувь бол 19%-тай байсан. Харин одоо бусад одоо бүлгийг бас харьцуулан судалсан байгаа. Энэ дээр бол өндөөч одоо сэдийгээд орхисон мөн үр цэцэг хэмжлэгээ хийсэн, авир шилжүүлэн суулгасан эмэгтэйчүүдийг мөн зөөлөн сэдийг хэмжлэгээ хийгээд судлаад үзэхэд бол биохимийн жирэмстэй AVF одоо группт бол илүү өндөр буюу 41.2%-тай байсан. За хэлцэмжийн хэсгийг та бүхэн танилцуулъя. За бидний судалгааны үр дүнг бусад одоо судлаачдын үр дүнтэй харьцуулахад энэ этгээгийн одоо судалгааны үр дүнтэй харьцуулахад бол бацин цалзаны хам шинжийн илэрх хувь бол харьцангуй бага байсан. Харин Таиландын судалгааны үр дүнтэй бол бидний судалгааны үр дүн ойролцоо байсан. За өндөс эдийн хэмжлэгийн үр дүн харьцуулахад бол эмнэлэг зүйн жирэмстэй хувь Италийн судлаачдын хувьд бас мөн ойролцоо гарсан. Мөн одоо ovulation rate буюу өндгийс гадагшлах одоо боломж нь бол бидний судалгаанд бол 89% байсан бол энэхүү Ираны судлаачдын судалгаа үр дүнтэй бас ойролцоо гарсан байгаа. Ингээд судалгааны дүгнэлтийг та бүхэн танилцуулъя. Бидний судалгаанд бол 8.5% өндөгч уулын хаажилт хам шинжтэй эмэгтэйчүүд байгаа нь бол тодорхойлогдсон. За энэ бол Аз эмэгтэйчүүдийн судлаачдын судалгаатай бол харьцангуй ойролцоо. Харин Америкээс бол маш одоо цөөн гарсан. За тэгээд
Ер нь бол өндөгч байлгаач хаан шинжтэй эмэгтэйчүүдийн энэ 3 одоо критериээр онцлогдох нь бол өөрөө бодис солилцооны эрсдлийг бас нэгдүүлж байгаа нь бол харагдаж байна. За IVF эмчилгээнд дээр бол зөөлөн сэдвийг аргыг хэрэглэснээр бол гонадотропны зарцуулалт бага байгаа хэрнээ үндгээсийн тоо болон чанар бас харьцангуй үр дүнтэй сайн арга болох нь бол бидний судалгааны үр дүнгээс харагдаж байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Асуулт хариултын за 3 илтгэлийн дараа учраас дараагийн илтгэгчийг өрөө. Дараагийн илтгэгчээр CLWH эмэгтэйчүүдийн эмнэлгийн эмч Өнөр Туяа, эмэгтэйчүүд дотоод шүүрэл дурангийн мясаастай нарийн мэрэгсэн эмч маань байна. За судалгааны ажлын чиглэл үргүүд Лумаа хөндийн дурангийн чиглэлээр судалгааны ажил нийтлж хийлүүлдэг ийм судлаач байна. Судалгааны ажлын сэдв үршилжүүлэн суулгах ажиллбар давтан амжилтгүй болсон өвчтнүүдэд Умаан дурангийн ажиллбар хийснээр дараагийн үршилжүүлэн суулгах ажиллбарын үр дүнд хэрхэн нөлөөлж байгаа вэ гэдэг талаар судалгааны ажил хэлцүүлэхээр ирсэн байна. За судлаачдаа цагаа байхыг хүсье. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За сэдвээ хүлээе. Давтан IVF ажиллбар амжилтгүй болно гэдэг маань одоо эмчнэр болон үйлчлүүлэгчдэд бол маш одоо тийм хүндрэлтэй асуудлуудын нэг бол байдаг. Тэгээд энэ хүү судалгаагаараа бид нар одоо давтан амжилтгүй болж байгаа давтан IVF ажиллбар амжилтгүй болж байгаа эмэгтэйчүүдэд Умаан дурангийн ажиллбар хийснээр дараагийн одоо үршилжүүлэн суулгах ажиллбарт нөлөөлж гэнэ үү гэдгийг судалгаар зорилоо. Point руу эндээс явах үү? Point хөдөлж байгаа юу? Энэ ажиллахгүй мэн тий? Ажиллах уу? За давтан одоо IVF ажиллбар одоо repeat implantation failure гэж юу вэ гэд тодорхойлт маань одоор бол маргаантай хэвээр байна. Судлаачдын үзэж байгаагаар багадаа одоо 3 удаа IVF ажиллбар одоо сайн чанарын тий 1-2 сайн чанарын өөрөөр суулгахад амжилтгүй болж байгааг хэлнэ гэж үзэж байгаа бас өвөлд одоо өөр нэг автрийн үзэж байгаагаар болохоор одоо багадаа 2 удаа IVF ажиллбар маань одоо амжилтгүй болохыг хэлнэ гэж одоо үзэж байна. Тохиолдлын хувьд аваад үзэх юм бол IVF эмчилгээнд одоо нийт орж байгаа үйлчлүүлэгчийн 10% бол эзэлж байна. За этологийн хувьд аваад үзэх юм бол мэдээж эрэгтэй эмэгтэй шалтгаанууд бол эзэлдэг. За үүндээ одоо генетик, дотоод шүүрэл, иммунолог, тромбофили, за тэгээ умаан мөлрийн гаж хөгжлүүд, архаг эндометрит, ургацаг, фиброид, умаан наалт зэрэг маань болохоор болох нэг үнцгийн шалтгаанууд болж байна гэж үзэж байна. За орчин үед болохоор эмчилгээний 4 одоо төрөлд эмчилгээний одоо 4 төрөл байна. За нэг болохоор энэ болохоор умаан мэдрэг чанарыг сайжруулах. За энэ дундаа endometrial одоо receptivity array test, growth гормон тарих, за өвтрийн силданифил силданифилийн эмчилгээ, за лабораторийн одоо технологийн процедурууд дээр болохоор эмбрио трансфер хийхдээ гиалуринаар баялаг одоо орчинд өр хөврлөө суулгах, за автолог өр хөврлөө одоо гомолосэлтэйгээ хамт калчер хийх, пластоцист өсгөрлөх, assist хайжинг, PGDA тестүүдийг бол эмчилгээнд дадлал байна. За иммуномодулятор эмчилгээний хувьд аваад үзэх юм бол суцаар иммуноглобулин тарих, захын судсанд моноцит эсүүдийг ялгаж авах. За тэгээд granulosa colon stimulating factor-ыг одоо арьсан доор тавих, умаад тавих гэсэн одоо эмчилгээний интервеншн сүүлийн үед нэлээд судлагдаж байгаа. За тэгээд мөн бидний мэдих PRP эмчилгээс ордог бахнэ. Өтрээний интервеншн эмчилгээнд болохоор одоо эндометрийн механик инжүр хийх. За бид нар нөгөө IVF ажиллбар хийхээ өмнө эндометриал scratching хийдэг те. За мөн болохоор энэ маань
өөр одоо бас endometrial sampling авах. За сүүлийн үед бас микробиот орчингуудыг одоо нэлээх судалж байгаа. Эмчилгээнд бас одоо эмчилгээнд бол одоо судалж байгаа. За тэгээд янда умаан савстын өрөвсөл, за тэгээд умаан дурангийн эмчилгээ бол ордог байх нэ. За умаан дуран маань ямар нөлөөтэй вэ гэхээр ерөөхдөө жирэмслэлтийн одоо хөлдөөсөн болон фреш циклээр өрөө үрэл амжилттай жирэмслэлтийг бол нэмэгдүүлж байна. За мөн одоо аль болох хугацааг болохоор IVF ажилбарын өмнө үү, 1 сарын өмнө аль болох одоо ойр хийвэл зүгээр юм а гэсэн дараах одоо судалгаанууд бол гарсан байна. За бид энэ хүү одоо судалгааны маань зорилго умаан хүндийг үнэлэх. За тэгээд умаан хүндийг үнэлж одоо эмчилснээр жирэмслэлтийн хувьд хэрхэн нөлөөж байгааг судлахаар зорилоо. За уг судалгааг болохоор СЭЛ эмнэлгийн 2020-2022 онд хийгдсэн. Нийт умаан дуранд орсон нийт 87 өршлүүлэгчээс 52-ыг нь хасах шалгуурын дагуу. За ингэхдээ болохоор умаан хүндийн одоо бүрийн сүгийн шинжилгээ болон одоо хитавийн шинжилгээнд дээр илэрхий одоо өөрчлөлттэй умаан дурангийн заалттай, ургацтай, сас руугаа төрсөн миомтой, за тийм эмгэг өөрчлөлттэй, за бусад одоо эрэгтэй хүн төлбөрийн одоо эрэгтэй шалтгаанд өргөдөлтэй, дархлаа болон одоо тромбофилийн асуудалтай эдгээр хүмүүсийг бол хацуу шалгуурт тавиад тэгээд цаашд бидний судалгаа болохоор 35 хүн дээр хийгдсэн байгаа. За ингэхдээ болохоор 2 одоо үндсэн шалгуур бол тавигдсан. Нэг болохоор IVF ET ажилбар маань багада 2 удаа одоо амжилтгүй болсон. Тэгээд бусад шинжилгээнүүдээр бол хэвийн үзүүлэлттэй байгаа хүмүүсийг биднэрт орох шалгуур болгон бол судалсан байгаа. За нийт одоо жирэмсэн хүмүүсийн одоо судалгаанд хамрагдсан хүмүүсийн 23% нь бол жирэмссэн. За эдгээр хүмүүс болохоор нас, бенжинг индекс, нөөц шинжилгээг жирэмслээгүй бүлгүүдтэй ингээд статистик ач холбогдлыг үзэхэд одоо статистик ач холбогдолгүй байсан. Харин өргөдөлтэй хугацааны хувьд гэх юм бол жирэмслээгүй бүлэг байна. Одоо статистик ач холбогдол бүхий гарсан. За ихэнх одоо өөрчлөлтөгчтэй өвчтөнгүүдэд умаан хүндийн наалц ургацаг болоод илэрчээсэн. За энэ дундаа болохоор умаан хүндийн одоо хөнгөн хэлбэрийн наалц 60%-ийг, дунд зэргийн наалц 30%, хүнд хэлбэрийн наалц бол 10%-ийг эзэлжсэн. Бид болохоор энэ хүн үнэлгээг Америкийн нөхөн өрчхүүн нийгэмлэгийн одоо онооны системээр үнэлж оншоо тавьсан байгаа. За нийт 42.9% нь одоо умаан полип авагдсан. 42.9% одоо хувь нь болохоор полип бол онцлогдож авагдсан байгаа. За тэгээд одоо энэ графикийг харах юм бол жирэмслээгүй группд наалц полипийн одоо харьцуулсан зураглалыг бид харж байна. Полип авсны дараах одоо жирэмслэлтийн үр дүн харьцангуй одоо өндөр байгаа хэдий ч яг одоо нөгөө статистик тооцоолол ихэд ач холбогдолгүй байсан. За дүгнэхэд болохоор энэ хүү одоо судалгаанд хамрагдсан ихэнх одоо бүх өөрчлөлтөгчдөд умаан одоо эмгэг өөрчлөлтүүд бол илэрчээсэн. За тэр дундаа ялангуяа умаан одоо хүндийн наалцц бол ихэнх хувийг одоо эзэлжсэн. Энэ магадгүй одоо халдварын шалтгаантай умаад одоо олон удаагийн одоо ДНС ажилбар хийгдчихсэн, аборт хийгдчихсэнтэй бас холбоотой байж болох юм. За полип наалцыг салгаснараа дараагийн жирэмслэлтэнд бас тодорхой хэмжээний одоо үр дүнтэй жирэмслэл сайжруулж болох юмаа гэсэн үр дүн гарсан.
За мэдээж энэ судалгаа маань болохоор анхудаа хийгдэж байгаа. Тэгээд судалгааны одоо limited sample size дээр богино одоо цөөн тооны одоо хамруулсан судалгаа байсан. Цааш болохоор олон одоо өөрчлөлтөж хамруулсан судалгаа хийж тэгээд одоо клиник pregnancy rate амьд төрөлтийн хувийг бол бид үнэлэх нь зайлшгүй хэрэгтэй маа гэж үзэж. За манай энэхүү судалгаа нь болохоор бусад судалгаануудын үр дүнтэй ерөнхийдөө ижилхэн байгаа. Умаа одоо ажилбарын үед умаа хүндийг үнэлж эмчилснээрээ бид нар цаашдын одоо хөрчүүн тусгай технологиор жирэмсэлж байгаа амжилт одоо эргээр нөлөөлж болох юм гэж үзэж байна. За мөн одоо умаа бүрэнгийн ажилбар хийснээр одоо эндометрийн гэмтэл одоо үүсдэг. За энэ нь болохоор бас тархлааны хариу урвалыг сэдэж цитокин өсөлтийн даавар зэрэг одоо ихснээрээ үр хөврөл мань амжилттай бэхлэгдэх юм боломжийг бүрдүүлж гин гэж үзэж байна. За ингээ анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. За судалгаа ээлжүүлсэн судалгааны багийнханд баярлалаа. Одоо ингээ асуулт хариултын цаг эхэлж байна. Асуулт хариулт нэг судлаач 1 минут гэдэг байдлаар ер нь бол явуулчих гэж бодож байна. Танхимаас нэг 3 асуулт ер нь асуух байхаа. Тэгэхээр эхний судалгаан дээр асуулт хариултын цагийг нээ. 3 одоо хүн гараа өргөнөө. Асуулт асуух хүмүүс гараа өргөнөө гэж хүсье. 3 судлаач тайзан дээр урьжээ. Эхний судалгааны ажил оргил олдын эмчийн судалгааны ажил байж байгаа. Өндгөх зөөлөн сэдвийн хэмжлэгийн IVF лаборатори үр дүнд үзүүлэх насны нөлөө судалгааны ажил дээр асуулт асуух цаг нээлттэй байна. За нэг асуулт асууя гэд энэ гараа өргөж байна. Дараагийн 2 дугаар ээлжинд асууя. Оргил бол зүгээр нэг асуулт асуусан. Зүгээр тодорхойлж би зүгээр өөрөөсөө нэг лекцэн шахсан зүгээр яцсан магадгүй. Нэг нас ахих тусам нэг embryoplastocyst quality нэг багшсан гэж ярьсан тест. Тэгээд тэр нь болохоор тодорхой хэмжээгээр яг юутай харьцуулахад тэр нь буурдсан бай. Одоо жишээ нь нэг одоо залуу насны эмэгтэйчүүдэд харьцуулахад эсвэл яг одоо нэг стандарт stimulation cycle-тай харьцуулахад эсвэл donor cycle-тай харьцуулахад. Би юун дээр жоохон дотоо ойлгуулсан юм шиг байна. За энэ эрсдлийг тодорхойлохдоо бүх бүлгээ 29-оос доош насны бүлэгтэйгээ харьцуулсан байгаа. 29-оос доош насны бүлгээ харьцуулах бүлэг болоод тэгээд 30-аас 34, 35-аас 39, 40-оос 44, 45-аас дээшгээд бүгдийг ингэж 29 рүүгээ 29 хойш нь бүгдийг харьцуулсан гэсэн үг. Тэгэхэд тэр эрсдлүүд тооцсон гэсэн үг. За хариулт хангалттай дараагийн асуулт асууя. Заал нэг. За асуултанд баярлалаа. Наснаас adjust бид хийгээгүй зөвхөн яг насныхаа бүлгийг шууд аваад явсан. Мэдээж бусад нөлөөллүүд бол энд орсон байгаа. Хариулт хангалттай дараагийн асуулт нэг асуулт зааланд байна. За ингээд асуултын цагийг оргил олд эмчийн асуултыг таслаад тэрнээс хойш асуултыг өдөө хоолны цагаар асуусан зүйтэй байхаа гэж үзэж байна. Тэгээ 2 дугаар асуулт байна. Сайн байцгаана уу. Оргил олд эмберлоочоос нэг асуулт асууя.
Төрөөд нөгөө нэг 1043 OSS pickup хийгдсэн гэсэн чинь нөгөө нэг циклийн тоок хэлээд байгаа мó OSS-ийн number тоок хэлээд байгаа мó. Гэтэл энэ дээр чинь 2507 миоз 2-ын метафаз шатандаа байгаа гэж бичсэн байсан. Хэрвээ энэ тоо бодтой юм бол 70-аас 80 орчим хувь нь immature эсүүд гарсан гэж ойлгох нь зөв үү? Нэгдүгээр, хоёрдугаар тэгсэн мөрлөө дундаж эмбрионы тоон 4.5 гэжсэн байсан тийм үү? Энэ дундаж эмбрионы тоон бас тэр миоз 2 хуваагдaltaй байгаа эсийн тоон юм уу? Нийт авсан эмбрионы тоонд хаваас юм уу? Дараагийн асуулт хэрвээ би андуураагүй бол 45-аас дээш настай эмэгтэйд клевиш шатны хуваагдал нь 100% байсан гэсэн тийм үү? 100% байсан. Гэтэл залуу 20-оос доош настай эмэгтэйд 80% байж байгаа жишээтэй. Энэ тоо миний бодлоор онцлог хувьд аваад үзэх юм бол эсрэгээр байх магадaltaй юм шиг харагдаад байна. Судлаач хүний хувьд энийг юу гэж тайлбарлах вэ? Дээрээс нь энэ дээр нөгөө нэг cancel rate огт ороогүй байсан тийм үү? Тэгэхээр өөрөөр хэлбэл ялангуяа 38 ба түүнээс дээш настай эмэгтэйчүүдэд нөгөө нэг энэ нөгөө cancel rate нэлээд өндөр хувьтай тохиолдох магадaltaй. Энийг яагаад тооцоогүй юм болов? За абстрактн дээр нийт өндгийн таг оролцсон байгаа. Үүнээс 2507 M2 is байгаа. Тэгээд энэ 2507 M2-ээс бид нэр үр дүнгээ тооцсон 1043 гэдэг бол мөчлөгийн циклийн тоо. Тэгээд 2507-ээс өөрөө юунд өндгийсийн нэг удаад хийж байгаа гарч байгаа ажилбар нэг удаагийн өндгийсийн дунджаа болохоор нийт өндгийсээс тооцсон болохоор тэгж 4.5 гэж гарч байгаа гэсэн. Сүүлийнх нь би тэгэд шууд өндгийс бид нар нэг OP-ны үр дүнг харахгүйгээр өндгийс M2 өндгийсээс сонгоод тэрнийхээ үр дүнг хөөж харсан учраас уртлын кэсэлсэн болон ovulated болсон тохиолдлуудыг OP-нд орохдоо ямар үр дүн гарсан гэдгийг тооцоогүй. Шууд OP-наас M2-ээс гарсан M2-гээс үр дүн яаж гарч ийнэ вэ гэж тооцсон гэсэн. За уучлаарай. Нэг үйлчлүүлэгчид оногдох M2-ээр нь тооцсон байгаа. Тий. Энийг болохоор яатсан байгаа. M1GV эднэрийг хасагдаад тэгээд гарсан байна. Нийт өндгийсээс тооцсон гэсэн. Асуулт тавьсан Баясгалан багш баярлалаа. Ер нь бол инсулинийг бид нэр 78 өндөрч байлгаж хаам шинжтэй эмэгтэйчүүдэд үзсэн байгаа. Ер нь бол биеийн жингээ илүүдэлтэй болон тархалттай эмэгтэйчүүдэд үзсэн. За эхлээд ер нь бол өндөрч байлгаж хаам шинжийн шалтгаантай өргөдөлттэй эмэгтэйчүүдийн хамгийн ихний менежмент бол угаасаа биеийн жин асах, хоол эмчилгээ, дасгал эмчилгээ. Тэгээ үүнтэй уялдуулаад биений эмнээ мөчлөгийг тогтмол болгох. Тэгээд ингэсний дараагаар бол өндөөс идэх эмчилгээнд оруулж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол одоо инсулин ихссэн болон одоо диабет онцлогдсон бодис салцааны хам шинжтэй бусад хасарсан эмэгтэй хүмүүсээ бол ихэвчлэн дотоод шүүрлийн эмч нартай хамтарч эхний суур эмгэгээ бол эмчилж байгаа. Дараа нь бол энэ хүмүүс маань эргүүлээд нөгөө буцаад өргөдлийн төв дээрээ хяналтанд явж байгаа. Яг одоо ерөнхий суур одоо урдл эмчилгээгээ бэлтгэл эмчилгээ хийсний үр дүнд бол
өндөгч зэдэж байгаа учраас энэ хоёр бүлэгт бол харьцаа ялгаа болоод харагдаагүй. Тухайлбал одоо бодис солилцооны хам шинжтэй болон хам шинжгүй хоёр бүлгийн өндөг зэдээс эмчилгээний үр дүн одоо ингээ харьцуулаад үзэхээр ялгаагүй байсан. Энд бол нөлөөлж байгаа өвчин зүйл нь юу вэ гэхээр хоёулангийн бэлтгэл эмчилгээ метаболик синдромтой хүмүүстэй харьцангуй бэлтгэл эмчилгээг хийгээд тэгээд нөгөө дараагийн шатны өндөг зэдэх эмчилгээнд орж байгаа учраас харьцангуй жирэмслэлийн үр дүн болон циклийн одоо онцлогууд бол адилхан байсан. Тэрмэмч би нэг асуулт асуучих. Өндөгч байлгахаа хам шинжтэй болоо хам шинжгүйгээ хоёр групп ангилсан байсан шүү дээ. Нөгөө группээ сонгож авахдаа яг ямар шалгуур баримтсан бэ? Ер нь бол насны бүлэг ойролцоо ихэвчлэн архаг ан овуляцтай. Одоо контрол бүлгээ бас бид нар авахтаа бол одоо тубл факторыг бол оруулаагүй. Голдуу тийм эмэгтэйчүүд авсан. байгаа учраас нэг асуулт асууж. Тэгэхээр сая нөгөө судалгаан дээр хоёр бүлэг хуваагаад үзэхээр өндөгч одоо ойлгохч бүлэг дээр бол зулбах хэрэгсэл өндөр байна гэдээ гарч байна. Тэгээд нөгөө контрол бүлэгт одоо ерөөсөө зулбалт огт тохиолдоогүй буюу 0 эсвэл энэ дата нь ороогүй ойлголт уу? Энийг тодруулж өгнө үү гэж хүсэж байна. Яг тухайн одоо судалгаанд оруулсан циклийн одоо хяналтын үед бол зулбалт байгаагүй учраас хяналтын бүлгийг одоо байгаагүй учраас энэ үр дүн бол энэгээр харсан байгаа. Яг одоо юуны судалгааны бүлэгтээ одоо тодорхой хэмжээний эртний зулбалт байсан учраас бол тухайн үр дүнгээл авсан. Байна уу? За сайн байцгаана. Би нэг асуух гэсэн юм. Албан амчаас. Тэгэхээр полиостоос үнэхээр анхаарал татж байгаа асуудал юм уу? Ялангуяа тархалтай эсвэл бодис солилцооны суурин дээр үүсэж байгаа энэ полиостоос эмчилгээ үнэхээр толгойн явж. Яагаад тархалтын гингж явах дээр өндөр жирэмслээд байгааг бол хэлж мэдэхгүй байна. Ихэнхдээ бол анхнаасаа 100% бүргүүдэлтэй байдаг. Заавал бодисын солилцоог тэнцвэржүүлж байж сэдийг хүлээж байгаа юм. Энэ хүмүүс төр ихэнхдээ гипрестэндээс явагддаг шүү дээ. Ихэнх нь. Гэтэл одоо Канада дорфинор сэдийг айцсан гэж байдаг. Гэхдээ одоо ерөөсөө коломфенстрат ч юм уу эсвэл тэр литрозол, анстрозол ихэнхдээ ингэж үзээд боломжгүй болвол Канада дорфинор шилждэг. Чин доор 6 сар шүү дээ. Яаж нэг 2-3 сар гарсдаг юм. Тийм учраас би нэг санал хэлэх гээд байна. Ингээд судалгааны resultat зүмээр тодорхой бол. Зөвхөн тархалттай бодис өстэй хүмүүстэй поликостоос хүмүүс авч. Гэтэл энэ бодис өстэй эсвэл тархалтай хүмүүсийг авчиад поликостосгүй хүмүүстэй харьцуулна гэж үгээрээд байна. Тархан хүмүүс бүрний төлөвчрөн гипрандрагийн харьцуулж. Поликостос ерөөсөө гипрандраг биш. Энийн үр дүнчинд ерөөсөө энэ дааврын гажуудлуулж гарч ирээд байна шүү. Яг гипрандраг ярихгүй. Дахиад тэр шинжилгээнд дээр авчаад тэр инсулин резистенс үзэх хэрэгтэй байна. Тархан хүмүүс барьж авч байгаа юм болов. Дахиад тэр чөлөө дандрагийн индексийг авч үзэх хэрэгтэй байна. Тэн дээр дахиад тэр 17 гидрокси прогестерон дига сулфат ингэж шинжин судалгааны томгоо ажил болох юм байна. Одоо надад чинь поликстокон дээр харьцуулсан. Бодисын солилцоотой үнийг бодисын солилцоогоо тавлтын суурин дээр хүмүүстэй харьцуулсан. Эндээс бид юу болох юм бэ? Тэгэхээр хүмүүсийн нэг ийм санал би нэг шүмжлэлтэй нэг гол юм шиг. Дараагийн ийм хурал эрэхтэй альва нэг асуудлыг шийдсэн юмыг тавьж юмэр. Баярлалаа. Асуулт толгойд би хариулсаа тайлбар тавиад явъя гэж бодож байна. Ер нь бол бодисын солилцооны хам шинжтэй тархалтай эмэгтэйчүүдийг бол бид нэр шууд Канада терапинаар мэдээ сэтэхгүй. Би түрүүн хэлсэн эхний бол эмчилгээ бол өөрөө суур эрүүл мэндийн асуудлаа засах, жингээ хасах, дааврын одоо коррекц хийх, биений эмнийн мөчлөгийг докторжуулах эдгээр бол эмчилгээнүүдийг заавал хийж ээж дараагийн суурин дээр бид нар гонадотропиноор суур болгож биш дүүлэн сэдэх эмчилгээг бол сонгож авч хэрэглэсэн байгаа. Бодис солилцооны хам шинжтэй болон хам шинжгүй хүмүүс бол өөрсдөө угаасаа өндөгч байлгахаж хам шинжтэй байсан учраас эдгээр эмэгтэйчүүдийн гиперандрогенизмын төрөл нь ямар байна? Эсвэл Роттердамын шалгуурын давтагдах одоо илэрсэн давтамж нь ямар байна гэдгийг бол тухайн хоёр бүлэгтэй харьцуулж гаргасан байгаа. Харин тэр нөгөө өндөгч байлгахаж хам шинжтэй болон хам шинжгүй эмэгтэйчүүдийн гиперандрогенизмыг юусаа харьцуулаагүй, биеийн жингийг харьцуулаагүй энэ тухайн одоо хяналтын бүлэгтээ юу асна вэ гэхээр насны бүлэг ойролцоо
ахыг ана овуляцтаас идэж байгаа хүмүүсийн зүгээр тухайн циклийн онцлогийг судалсан байгаа. Циклийн онцлог гэдэг нь одоо жишээлбэл гонадотропийн дааврын зарцуулаад цикл үргэлжилсэн өдөр эндометрийн зузаан, өндгийсийн үүсэлтийн тоо байдлыг бол авч судалсан байгаа. Гэхдээ таны одоо дэвшүүлсэн шүүмжлэг бол хүлээж авч байна. Судалгааны ажилдаа бас. Би бас дахиад нэг асуулт асууж байна. Нэг усан дээр. Тэр CV тийм ээ. Тэндээс одоо нэг команд дурдсан шүү дээ, тийм үү? За одоо өнөртөө амчис. Би энэ яг бол энэ хурлын магадгүй хамгийн чухал сэдв нь энэ байж магадгүй шүү. Яг бол өршөлтөн суулгаад нэг талаасаа эмбрион маш сайн чанартай байх хэрэгтэй, нөгөө талаасаа эндометр маш сайн бэлтгэгдсэн байх хэрэгтэй. Би CV-ийн наран гэрлээ нөө. Яг бол наран гэрэл энэ архаг эндометрийн судалгааны ажил хийж байгаа. Бараг одоо бараг дуусчиход гэж бодож байна. Ягаад энийг яриад байгаа гэхээр энэ асуудал ганцхан танаад биш. Ерөөсөө энэ өршөлтөн суулгах үйл ажиллагаа явуулж байгаа бүх хүндгүүдэд маш тулгымцсан асуудал гэж. Энэ дангаараа гистроскоп хийгээд бас үр дүнгүй шүү дээ. Метр шанарын зүгээр 40-55% энэс л гарахгүй. Энэ дээр бактериологийн шинжилгээ авсан уу? Морфологийн шинжилгээ авсан уу? Иммуногистологи химийн шинжилгээ хийдгүү. Тийм ээ? Дахиад дээрэс нь архаг эндометрид өөрөөсөө дадлаг маш их гарангуул. Дахиад эмчилгээ хийснээс гадна бодис системийн эмчилгээ хийж буцаж сэрэх байдаг гэдэг. Тэрнээс бусаж хайчаад антибиотик хийх юм бол буцаад нөгөө хэвийн каркас босч ирдгүүд зовлон байгаа. Ямсаа CDPR энэ бол бодис системийн нэг эмчилгээ юм уу? Гэхдээ энэ судалгааны ажил илүү их юм хийсэн болов уу гэж би өнөөдөр энийг сонсгож энэ дээрсэн. Тэгээд дээрэс нь уман хөндөй дотор байгаа микробиологийн шинжилгээг хийгээд байх юм бол дурандсан тийм ээ. Микробиологийн шинжилгээ хоёр чинь ерөөсөө төгс эмчтэй болж байгаа. Ийм л үндэс байхгүй. Энд дээр хүмүүс анхаарч хэлчихсэн. Баярлалаа. Санал хэлсэн хадваатар эмчтэй баярлалаа. За одоо ингээд 3 дугаар илтгэлийнхээ өнөртөө эмч дээр даалнаас асуулт байна уу? За цаг тэрний хүнээс асуулт асууж байгаа. Тэгэхээр энэ судалгааны ажлынхаа одоо эхлээд явж байгаа. Тэгээд бас тодорхой хэмжээний нөгөө хүний одоо хамрагдсан хүмүүсийн тоо бага байна гэж байгааг бол ойлгож байгаа. Тэгэхээр гол нь одоо полип онцлогоос гадна өөр нь ямар эмгэгүүд онцлоо, яг ямар арга хэмжээнүүд авчваа тий. Тэгээд ер нь энэ хүн одоо дараа нь жирэмслэхдээ магадгүй 2 удаа үр дүнгүй болсон бол 3 дахь удаа дээрээ үр дүнтэй болсон нь хэдэн хувь юм бэ? 4, 5 болсон тохиолдлууд байна уу? Ер нь эсвэл жирэмслээгүй явж гин үү? Яасан бэ гэдэг ийм үр дүн тодорхой болгочвол бас энэ асуултууд гарахгүй байх гэж бодож байна. Тэгэхээр энэ асуултан дээр хариулт авъя. За баярлалаа асуулт тавьсан. Одоо жирэмслэлтийн хувь яг ажилбарт орсон хүмүүс одоо өвчтөнгүүдийн 23.8% нь бол жирэмссэн байгаа. Дундаж одоо өргөдөлттэй хугацаа нь болохоор 4.9% байгаа. За тэгээд хамгийн одоо энэ яг одоо хитавийн шинжилгээ бусад одоо үрийн сүгийн шинжилгээ дээр өөрчлөлтгүй хэрнээ одоо давтан амжилтгүй болж байгаа хүмүүсийг зөвхөн сонгож авсан. За тэгэхээр энэ дээр ихэнх нь умаа эмгэг өөрчлөлтүүд илрээд исэн. Энэ дээр болохоор хөнгөн хэлбэрийн наалдц. За манай алдцсан болохоор үндсэн 3-7 бид нар бол ангилсан. Полип 2 одоо онцлогдсон. За тэгэхээр хэрвээ одоо бид нар өмнө тэр нэг критерий гэдээсэн шүү дээ. Тэрэн дээр болохоор илэрхий нөгөө дурангийн оншийн заалттай хүмүүсийг хасчихсан. Полиптай, за умаас хас зузаардгүй наалцтай. За тэгээд нөгөө сүвс сас руугаа төрсэн миомтай ч юм уу те. Бусад энэ хүмүүсээ гасаад зөвхөн хэвийн юм шиг харагдаж байгаа хүмүүсээ яг энэ одоо критерий дэгөө оруулж иж судалсан. Мэдээж бол олон хүн биш. Гэхдээ одоо юу гэдэг манайд бол наалц илүү одоо хувийг зөнгөлж илээ. Бусад судалгаануудаас үзэхэд 46-аас нэг 52% нь хэвийн умаатай одоо ингээ онцлогооны дуруу ороод үзэхэд хэвийн байна гэсэн одоо бусад судалгааны дүгнэлтүүд байгаа хэрнээ яг манай дээр болохоор яг ихэнх нь одоо эмгэг өөрчлөлтүүд байсан. Полип бол бид нар гистологийн шинжилгээгээр одоо авсан хэдээ өгж явуулаад энэ маань оншийг маань баталчихсан байгаа. За яг одоо нөгөө нэг энэ дээр одоо ийм цөөхөн хүн дээр одоо эмнэлэг зүүн жирэмсэл, биохимийн жирэмсэл, клиник жирэмсэл тооцсон ч одоо нэг ач холбогдолгүй гараад тэгээд бол тооцоог байгаа. За нөгөө тээгүр одоо умаан хийгдсэн ажилбарын давтамж бол асуумжаас айгүй өндөр байсан. 2.2%-тай. Хинхэ нь абортонд орж исэн, зулбж исэн, өмнө нь одоо юу гэдгийг ажилбарууд аюу болоо одоо хийгдсэн. Тэгээ ажилбар хийгдэх явцад харахад нэг тийм сони юм харагдчихсан.
умаа хүндийн баруун тал руугаа илүү тийм adverse нагалцуудыг ажиглаж харсан. Тэгэхээр магадгүй хүмүүс ингээд давтаа одоо аборт хийхдээ ч юм уу, цэвэрлэхдээ ч юм уу илүү adverse нөлөөлөд байна уу гэсэн бас бодол байсан. Асуулт юм уу? Хулгай юмч. Орохгүй байна гинэ. Тэгээд микрофоноор заавал ярих юм байна. За баярлалаа гоё судалгаа танилцуулсанд. Архаг эндометритийн давтамж ер нь хэр байсан бэ? Умаа хүндийг дурандаад эдийн шинжилгээнд явуулж байгаа юу? Одоо эд авж байгаа юу? Эдийн шинжилгээнд явуулж байгаа юу? Тэгээд одоо цөөхөн кейс байгаа ч гэсэн умаа хүндийг дурандсны дараа суулгаж ирмэсэлсэн үнэ нь 23.8% гэж сая ойлгосон. Тэгэхээр нөгөө дурандсныхаа дараа хэдийн хугацааны дараа юу нь бол суулгалт хийж байгаа вэ? Тэгээд дурандаа дарахаг эндометрит ч юм уу ямарваа нэгэн одоо өөрчлөлт илэрсэн тохиолдолд эмчилгээнд дээр ямар менежмент барьж байгаа вэ? Өнөртэй амч товч хариулаараа цаг бас байгаа байна. За холын эмчтэй баярлалаа асуулт тавьсанд. Яг одоо нөгөө авсан бүх одоо умаан дуурай хийгдэх болгонд бид нар кислог шинжилгээ явуулдаг, эдийн шинжилгээ. Тэрэн дээр бол эндометрит яг энэ 35 өндөрөл байгаагүй. Полип онцлогдсон алискул бид нар ихвчлэн умаан дуурайг эрт үеийн фолликуляр фаз дээр хийдэг. 7, 8, 9 хоногуд дээр бол умаан дуурайгаа хийдэг. Тэгэхэд одоо оншин дээр бол хроник эндометрит гэсэн онш бид нар дээр яг энэ 35 өн дээр байгаагүй. Бусад өөрчлөлт одоо нөгөө хасан хүмүүс дээр бол байсан. За тэгээд ямар хэмжээний ажиллабар хийж байгаасаа шалтгаалаад одоо жишээ хүн дэлбэрийн ч юм уу дунд дэлбэрийн наалцтай байх юм бол буцаад умаагаа нөхөн сэргийн хэмжлэгээ мэдээж удаан үргэлжлэдэг бидний 2-3 сар. За олон тооны полип авчихсан бол нөгөө recurrent одоо полипанд буцаад ургадаг шүү дээ тий. Энээс сэргийлээд бид нар 2-3 цикл бас одоо эстроген эмчилгээ, прогестерон эмчилгээтэй хавсарч болно. За баярлалаа. Гэхдээ ерөнхийдөө судалгаанаас ингээд онцлогооны хэрэв дуран орчоод аль болох хойр суулгах юм бол IVF амжилт илүү байна гэж одоо судалгаанууд дээр гараад идэв юм л. За баярлалаа. Асуултын хариултыг бүтэн авсан байхаа гэж найдаж байна. За асуултанд хариулсан эмч нартаа баярлалаа. Одоо дараагийн сэтгэлээ танилцуулъя. Улсын 1-р төв эмнэлгийн урлаг андрологийн төвийн эмч Улсын 1-р төв эмнэлгийн урлаг андрологийн төвийн эмч Мигмар сүрэн эрэгтэй шалтгаантай өргөдлийн үед аминдам эрдэсийн нэмэлт бүтээгдэхүүний хэрэглээ сэдвээр ихтгэл тавина. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За миний хувьд энэхүү олон улсын хуралд спонсор байгууллагаар оролцож байгаа Denk Farm-ийн одоо бүтээгдэхүүний танилцуулгыг хийх болсондоо баяртай байна. За витамин болон минерал нь одоо эрэгтэй шалтгаанд өргөдөл дээр нөлөө үзүүлж байгаа байдлыг за одоо сэдвээр за зарим эрэгтэй өргөдлийн онцлогоо эмчилгээний зарчим за тэгээ бүтээгдэхүүний танилцуулгыг бэлтгэхээр одоо мэдээлэл өгөхөөр одоо бэлдсэн байгаа. За эр бэлгийн өсөлт буюу сперматогенез нь за анхдагч одоо герм селээс үүссэн сперматогеном нь одоо метоз хуваагдлаараа анхдагч сперматоцит меоз 1 хуваагдлаар хоёр дахь сперматоцит гэж мэтлийн явсаар байгаа. За бийг үүссэн сперматозо буюу сперм үүсдэг. За өргөдлийн тархалтын талаар маш олон мэдээж судалгаа байдаг. За үүний нэг нь бол 10 эрэгтэй тутмын 4-д нь өргөдлийн асуудал тулгарч байна гэж үзсэн байдаг. За эрэгтэй шалтгаантай өргөдөл болон эрэгтэй үр тогтоох чадварын бууралтанд нөхөн үржихэн эрэгтний төрөлхийн болон олдмол эмгэг, за шээс бэлгийн замын халдвар, за хугнагийн температурын өөрчлөлт буюу хамгийн түгээмэл тохиолддог варикоцел, дотоод шүүрлийн, мөн генетикийн дархлааны ийм эмгэгүүд бол одоо хүчин зүйл болж ийн гэж үзсэн. За мөн 20-30-аас 40% нь эрэгтэй шалтгаантай өргөдөл идиопатик буюу одоо шалтгаан тодорхойгүй гэж үздэг. За өргөдөлтэй байсан хугацаа, анхдагч болон хоёр дахь өргөдөл, үрийн шингэний шинжилгээний өөрчлөлт, за тэгээд эрхнэрийн нас болон үр тогтоох чадвар нь
одоо энэ эрхтэй шалтгаанд өргүүдлийн тавиланд нөлөөлж байна гэсэн судалгаа байдаг. За жишээлх юм бол анх дахь өргүүдэлтэй олигозоосперм илрээд 2 жилийн хугацаа өнгөрсөн бол жирэмслэх магадлал 27% байдаг хэмээн бас судалгаа гарсан байдаг. За эрхтэй шалтгаанд өргүүдлийг бид нар мэдээж асуумж, бодит үзлэг, лаборатори болон багжийн шинжилгээгээр онцлогоонд хэрэгэлдэг. За үүний хамгийн чухал шинжилгээ бол үрийн шингэний шинжилгээ. Энэ үрийн шингэний шинжилгээг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан зөвлөмжөөр бол одоо Монгол улсад үйл ажиллагаа хийж байгаа эмнэлгүүд бол хэрэгжилж байгаа. За үрийн шингэний шинжилгээнд илэрч байгаа өөрчлөлтөөс нь хамаарат одоо эрхтэй шалтгаанд өргүүдлийн хэд хэдэн түгээмэл хэлбэрүүд байдаг. За хамгийн түгээмэл хэлбэр нь бол олигозоосперм буюу 1 мл үрийн шингэнд 90 билгийн эсийн тоо цөөн байх. За астенозоосперм буюу нийт одоо эсийн хөдөлгөөнтэй эсийн эзлэх хувь бага байх. За тератозоосперм буюу морфолог буюу бүтцийн хувьд одоо хэвийн хэмжээнд хүрэхгүй байгаа тохиолдол. За тэгээд дээрэс нь үрийн шингэнд 90 билгээс байхгүй байх буюу азоосперм гэсэн ийм хэдэн төрлийн одоо түгээмэл тохиолдог 90 билгийн эрхтэй өргүүдлийн хэлбэрүүд байдаг. За улсын 1-р төвөмөлгийн урлаг андардогийн төв нь одоо дараах одоо түгээмэл илэрж байгаа өргүүдэл дээр дараах байдлаар онцлогоо эмчилгээний одоо зарчмыг одоо зөвлөхийг хичээж байгаа. За азоспермийн хувьд бол бөгдрөлтөд болон бөгдрөлтөд бус. За бөгдрөлтөд одоо бус хэлбэрийн үед бол цусан одоо FSH хэмжээ хэвээ тест их байдаг. Тэгээ ийм тохиолдолд бид нар бөгдрөлтөд бус гэж оншилсан тохиолдолтой бол одоо микротест буюу за төмсгнөөс 90 билгээс хатгах болон одоо нээх үйл ажиллагаагаар яваадаг. За обструктив гэж бид нар оншилсан тохиолдолд бол тухайн бөгдрөл нь хаана байгаагаас шалтгаалдаг. За дисталт хэсэгт буюу түрүү булчирхаан одоо үрийн шинг гарч байгаа хэсэг дээр түрүү булчирхаан уйланхай, түрүү булчирхаан чулуу, түрүү булчирхаан шохоочлолтод дарагдаж байгаа нөхцөлд бол бид нар шийдэгсэн үеийн хүрцээр тухайн ejacular duct-ыг зүсэж онгойлгох мэдслийн аргыг хэрэгэлдэг. За проксимал хэсэгт бөглөрл нь байна гэж үзвэл үүн дээр одоо төмсгнөөс биопси аваад сперматогенез хэвийн одоо явагдаж байгаа нөхцөлд бол энэ үрийн сувг залгах мэдслүүдийг хийж байгаа. За хэвийн биш үед одоо IVF эмчилгээг зөвлөж байгаа. За хоёрдугаарт нь астенозоосперм дээр бид нэр хамгийн түгээмэл тохиолддог нь varicocele. За мөн одоо халдварын тохиолдлууд байгаа. За varicocele дээр бол бид нар мэдээж varicocele-ийнхаа мэдсэлийг хийхээс гадна за өнөөдрийн нөгөө Dink Farm-ын одоо оруулж ирж байгаа энэ fertiloport буюу витамин, амин, дэмий нийлмэл одоо нэмэлт бүтээгдэхүүнийг хэрэглэдэг. За инфекшн буюу гонокок, уреплазм, микоплазмын халдваруудаар түгээмэл үүсгэж байгаа. Үүн дээр бол антибиотик эмчилгээний дээрээс нэмээд мөн энэ supplement одоо байдал fertiloport-ыг хэрэглэж байгаа. За дараагийнх нь олигозоосперм байгаа. За энэ бол тооны багасал. За ингээд олигозоосперм дээр бид нар 5 саяас бага байвал одоо XC мессеж одоо үр тогтоох IVF эмчилгээ мөн аваас их үйл IUI арга бичлэнгээр одоо IVF эмчилгээг зөвлөж байгаа. За хэрвээ varicocele байвал varicocele хийхээс гадна хэрвээ varicocele байхгүй бол мөн одоо дэмжих эмчилгээнүүдийг одоо зөвлөж хэрэглэж байгаа. За тэгээд энэ одоо гол яригадаад байгаа fertiloport гэдэг энэ Dink Farm-ын оруулж ирдэг энэ эм нь мөхлөгжүүлсэн болон энэ капсултай хэлбэрээр байдаг. За найрлаганд нь витамин Е 15 мг, L-аргинин 500 мг, L-карнитин 440 мг, за коэнзим 10, полин хүчил, цайр, селен гэсэн одоо найрлагатай байж байгаа. За L-аргинины гол үүдэл нитр оксидыг одоо үүсэлтэнд оролцдог. За нитр оксид маань мэдээж манай шодон хөвчрлийн алдаг, шодон хөвчрөх үйл ажиллагаанд чухал үүрэг гүйцэтгээд шодон кавиноос буюу гүдгэр булчим суулснараа одоо хөвчрөлт бол үүсдэг. За энэ байдлыг сэргээх. За тэгээд нас агих тусам эрэгтэйчүүд маань нитр оксидынхаа хэмжээг бол бага багаар бууруулж байдаг. За L-аргинины хувьд бол мэдээж бие махбодод олон эерэг үйлдэл үзүүлж байгаа бол одоо манай салбарт бол хөвчрөх үйл ажиллагааны хямралаас сэргийлж байна, үр тогтоох чадварыг нэмэгдүүлж байна гэсэн одоо үр дүн байгаа. За L-карнитины хувьд бол хөвгшөлтийг удаашруулж 90 билгээс хөдөлгөөнийг дэмжинэ. За мөн одоо 90 билгээс гэмтгээс хамгаалж байна гэж үзсэн. За цайрын хувьд бол 90 билгээс боловсроход оролцдог. За мэдээж мөн одоо тестостеронын түвшинг нэмэгдүүлж байгаа. За тэгээд селен дараагийн найрлага нь бол селен байгаа. За селен бол мөн адил бие махбодод бол олон эерэг нөлөөлөл үзүүлж байгааг энэ дотор
гэр билгээсийг гэмтгээс одоо сэргийлж байна. За коэнзим 10 нь бол BDC-ийн нэрээр хангах антиоксидант үйлдэлгээтэй гэх мэтчлэнгийн одоо олон эерэг нөлөөтэй. За тэгээд дараагийнх нь витамин Е. Витамин Е-ний хувьд бол одоо эр биеийн сперматогенезэд бол сайнаар нөлөөлж байгаа. За фолийн хүчил мэдээж оролцсон. За энэ фертилопорто гэж бэлтгэлийг ажлын ачаал ихтэй биеийн хүчний дасгал хийдэг, чихрийн шижин одоо хэв шинжтэй, хоёрдугаар хэв шинжтэй, за хүүхэдтэй болохоор төлөвлөж байгаа эрэгтэйчүүд илүүдэл жинтэй, тархалттай, дарав тагсалтай, зүрх судасны кардиоваскуляр рисктэй, за тэгээд цагаан хоол эргэлдэг ийм эрчүүдэд зөвлөх нь одоо тусдаа ийм бэлтгэл байгаа. За хэрэглэх аргын хувьд бол мөхлөгжүүлсэн хоолны дараа өдөр бүр нэг ширхгийг капсултайг бол өдрийн 2-оор хэрэглэдэг ийм бэлтгэл байгаа. За дараагийн хамгийн манай андроологийн салбарын хамгийн чухал нь тестостерон байдаг. За тестостерон эрэгтэйчүүдэд маш олон одоо зонд эрэг сайн нөлөөлөл үзүүлж байгаа. За эрэгтэйчүүдийн хувьд бол 20-30 наснд тестостероны нийлэгжил хамгийн дээд түвшиндээ хүрээд 40 наснаас эхлээд 2-3% гэж буурж эхэлдэг. За тестостероны deficiency мөн наснаас гадна одоо хоол хүнс, хөдөлгөөний хомсдол, тархалт их зэрэг нь бол тестостероны одоо бууралтыг илүү төвтгөө өгдөг. За тэгэхээр хүүхдээ болохоор төлөвлөж байгаа нөхцөлд бол тестостероны хэмжээг бол бас нэмэгдүүлэх чухлаа гэж үздэг. За мен Дэг фармын оруулж ирж байгаа мен актив гэдэг бэлтгэл маань өөрөө дотроо макагийн ханд гэж одоо ийм ханд агуулдаг. За энэ макагийн ханд нь бол ийм тестостероны нэмэгдүүлэх байдлаар одоо бэлгийн үйл ажиллагааг сайжруулах, төрүүлсэн хоргүй томлолоос сэргийлэх, ой тогтоол сайжруулах гэх мэтлэнгийн одоо олон зүйл нөлөөлдөг. За иймээс одоо урдлаг андроологийн эмчнэр одоо үйлчлүүлэгчтэй харин одоо гинекологийн эмчнэр маань одоо үйлчлүүлэгчийнхаа нөхөрт нь одоо энэ хоёр бэлтгэлийг зөвлөж байх юм бол одоо тусдаа ийм бэлтгэл байгаа. За тэгээд анхаарал хандуулсан баярлалаа. За ихтгэл танилцуулсан Мэгүр эмчт баярлалаа. Дараагийн илтгэгчээр RMC эмнэлгийн ерөнхий эмч Ануу хоны доктор дэд профессор Отгоо таныг урьж байна. За юуны өмнө энд хүрэлцэн ирсэн бидний урилгыг авч хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд өнөөдрийн лекц маань бол яг энэ үйл ажиллагааг саппорт хийж дэмжсэн Sonofarm гэж компани байдаг. Тэгээд тэр Sonofarm компани маань өөрөө яг энэ үр шижүүлэн суулгах эмчилгээний үед хэрэглэгддэг Merck Group-ийн одоо яг энэ өндгөц сэдэдэг тариануудыг оруулж ирдэг Монголд. Тэгээд бид хэдийн хувьд бол яг энэ чиглэлээр энэ өндгөц сэдэх хэмчилгээний талаар ялангуяа нөгөө сэдэх хэмчилгээ хэвийн хариу урвал өгöd байгаа хүмүүстээр бид хэдийн хувьд бол нэг өрмөц одоо тийм толгойн өвчин биш байдаг. Тэр хүмүүс төр сэдэлтэйг явуулдаг бол яг сэдэх хэмчилгээнд хариу урвалын эрчим нь их муу байгаад байдаг. Тэгээд сэдэх хэмжлэгээ хийхээр сэдэлтийнх нь үр дүн айгүй муутай, тавилан муутай. Тэгээд өндгөвчний нөөц багтай ийм хүмүүстэр сэдэлтийн аргыг хэрхэн яаж хийдэг вэ гэдэг тэр тактикийг зөвхөн яриач гэсэн. Тэгээд тэр хүслээр энэ эхний лекцийн эхний хэсэг тэрийг ярина. Хоёр хэсэгт болохоор яг энэ нөхөрчгүй үйл ажиллагааг хадгалдаг ямар технологиуд байдгийг энийг хэрхэн яаж хадгалах вэ гэдэг ийм хоёр үндсэн чиглэлээр лекцийг унших нэ. За тэгэхээр шилжүүлэн суулгах хэмжлэгийн маань нэвтрээд их удаагүй ийм арга технологи байгаа. Тэгээд сүүлийн жилүүдэд бол энэ 2016 онд энэ 7 орны 12 эрдэмтэд цуглаад яг энэ сэдэлтийг хийгээд хахад ингээ хариу урвал айгу муу байгаа хүмүүсийн үйл ажиллагааг яаж одоо зөв ориент хийж тэр хүмүүстээр ямар тактик баримтлах вэ гэдэг талаар санал солилцож хурал хийсэн мэт юм лээ. Тэгээ 2016 онд энэ fertility sterility гэдэг дээр энэ Poseidon гэдэг энэ бүлэглэл буюу хүмүүсийг ирэмблэн ангилалтыг гаргаж ирсэн. Энэ ирэмблэн ангилалтын гол үндсэн зорилго нь болохоор яг өвчтөн өвөрмөц
тийм эмчилгээний төлөвлөгөөг боловсруулна. Хүн болгоныг ижлэхэн төлөвлөгөөр битгий яваараа яг тухайн өвчтнийг ирэмлэн англаад тэр өвчтөндөө зориулсан эмчилгээний тактик боловсруулъя гэсэн тийм гол санааг гаргаад энэ Посейдоны ирэмлэн англалт гэдэг групп гэдэг ийм юмыг гаргаж ирсэн байгаа. За энэ ирэмлэн англалтын гол онцлог нь бол үндсэндээ бол яг тухайн хүний нас, өндөгчний үйл ажиллагаа буюу өндөгчний нөөц, за энэ дээр болохоор антимулер давар, тэгээ суурин фолликулын тоо, мөн өмнөх сэдэлтээс тухайн хүн өндгийн эсийн хэдэн өндгийс авсан, тэгээ өмнөх сэдэлтийн хариу бол ямар байсан зэрэг энэ түүхтээр нь тулгуурлаад нийт өвчтнүүдэд 4 бүлэг болгож хувааж, тэгээд энэ бүлэг болгондоо тохирсон эмчилгээний тактикийг боловсруулах гэдэг тийм зөвлөгөө өгсөн байна. За энэ эмчилгээний үндсэн гол тулгуур зарчим бол нэгдүгээрт тооны болоод чанарын ийм өөрчлөлтүүдийг дээр авч үздэг. За чанарын гол өөрчлөлт нь бол юу вэ гэхээр нас дахих тусам энэ судлаачдын тооцоосноор аваад үзэхэд нас дахих тусам euploid embryo үүсэж байгаа хэмжээ бага байгаад байсан. Залуу хүмүүс дээр euploid буюу яг эрүүл эмбрио үүсэх нь их, нас дахих тусам aneuploid буюу нөгөө гажигтай өр хүүрэл их үүсээд байсан. Тийм учраас тэр нөгөө энэ ирэмлэн англалтанд нас айгүй чухал. Яг тэр хүнээс euploid буюу яг сайн өр хүүрэл авахын тулд тэр хүний нас айгүй чухал юм байна гэдгийг энэ front endocrinology гэдэг энэ сэтгүүл гарсан өгүүлэлээс энэ санаагаа авсан байдаг. Нэг дэх санааг, хоёр дахь санааг яг сэдэлтэн дээр хамгийн чухал юм нь юу вэ гэхээр тухайн хүний нөөц байгаа. Энэ нөөцийг илтгэдэг тоон үзүүлэлтүүд байдаг. Энэ тоон үзүүлэлтийн нэг нь болохоор антимулер давар, нөгөөх нь сарын нэмгийн мөчлөгийн эхний өдрүүдэд суурин фолликулын тоо хэмжээг тоолох нь яг нөгөө бас сэдэлтний хариу уруулыг хэрхэн төлөвлөхөө гэдэг чухал үзүүлэлт гэж бас тооцсон байдаг. Энийг болохоор тэр нерва гэдэг энэ сэтгүүл дээр гарсан өгүүлэлээс бас энийг ишлэл авч энэ санааг авсан байт юм лээ. За гуравт нь болохоор нөгөө өндөвчний хариу урвал өмнөх сэдэх хийгээд хариу урвалын эрчим нь нөөц сайн мөртлөө цөөхөн, нөөц муу мөртлөө цөөхөн, одоо тийм хариу урвал нь хүн болгонд тэр нөөцөөс үл хамааран реакшн айгүй янз янз байгаад байсан. Хангалттай сайн нөөцтэй мөртлөө хариу урвалын эрчим айгүй муу байгаад байдаг тийм хүмүүс байгаад байдаг. Тэгэхээр энэ бас ийм байгаад идэг юм байна гэдэг ийм санаа аваад энэ гурав дээр үндэслээд хүмүүсээ цааш нь бол тооцож авч ирсэн байдаг хэ. Тэгэхээр энэ гурав дээр болохоор яг сэдэх хэмжилгээн дээр хамгийн гол шалгуур үзүүлэлт болгож авсан юм нь юу вэ гэхээр энэ PORT буюу энэ нөгөө follicle output rate гэж энэ ойлголтыг авч үздэг. Энэ нь болохоор яг сэдэх хэмжилгээ жишээл антрал follicle одоо 10 шиг антрал follicle байлаа гэж сэдэх хэмжилгээ хийгээд 3 follicle томорсон байх юм бол энэ бол нөгөө хөгжиж байгаа follicle-ийн rate гэдэг ийм rate байгаад байдаг. Энэ нь өөрөө бас нөгөө энэ эмчилгээний төлөвлөгөө боловсруулах чухал үзүүлэлт байдаг. Тэгэхээр энэ үзүүлэлтийг нэгдүгээр тооцоод энэ үзүүлэлтээр нь өвчтнүүдэд 3 ангилсан байгаа. Хэрвээ нийт фолликулын 30-аас бага хувь нь хөгжиж гараад ирсэн байх юм бол хариу урвалын эрчим муу гэж үзсэн. 30-аас 80% нь хариу урвал фолликул хөгжиж гараад ирсэн байх юм бол хариу урвалын эрчим хэвийн гэж үзнэ. 80-аас дээш фолликул хөгжсөн байх юм бол энэ хариу урвалын эрчим өндөртэй гэж тийм англиар нийт өвчтнүүдэд ангилсан байдаг байна. За дараагийнх нь болохоор хөгжсөн POI гэдэг үзүүлэлт байгаа. Энэ болохоор хөгжсөн фолликулуудаас гарсан өндгийн эсийг тооцсон rate байгаа. Тэгээд энэ нийт хөгжсөн фолликулаас нөгөө өндгийсээ аваад хэрвээ 5 фолликул хөгжөөд тэнцэнээс одоо 2 өндгийс аваад 3-аас нь гарахгүй байх юм бол энийг бид нар хариу урвалын эрчим бага гэж үздэг. Гэтэл 5 фолликул аваад 4 өндгийс авах юм бол бид нар энэ хариу урвалын эрчим сайн байна гэж үздэг. Тэгээд эдгээр үзүүлэлтүүдэд ашиглаад ерөнхийдөө юм калькулятор хийсэн байдаг. Энэний цаана том регрессийн шинжилгээ үүдэг. Насыг регрессийн анализ хийгээд модель гаргасан. Энэ модель нь өөрөө 3 үндсэн хувьсагч параметрыг оруулж өгдөг. Нэгт нь болохоор насыг оруулж өгдөг. Хоёрт нь ямар аргаар сперм цуглуулсан бэ гэдгийг оруулж өгдөг. Ингэснээрээ тухайн хүнээс хэдэн өндгийс гарахын хамгийн багадаа хэдэн euploid embryo үүсэх юм бэ гэдгийг тооцоосон тооцоолоор гарч ирсэн байгаа. Энэ тооцоололын үр дүн жишээлбэл энэ 37 настай эмэгтэй ejaculation-ээр буюу одоо гар ангалгаар эр бэлгээсийг цуглуулад тэгээд авсан байх юм бол хэрвээ сэдэх хэмжлэгээ хийх юм бол одоо энэ хүнээс хамгийн багадаа 11 өндгийс гарна. Тэгээд энэ 11 өндгийсээс яг сайн чанарын эрүүл үр хөвөл үүсэх магадлал нь 80% байна гэдэг тийм тооцоолоор гарч ирээд эдгээр тооцоолынхаа үр дүнд маш олон хүмүүстээр судалгаа хийгдээд энэ судалгаанаас Посейдоны шалгуур яг ямар хүмүүсийг ямар ангиллаар ангилах юм бэ гэдгийг бол заасан байдаг. Тэгээд групп 1 гэдэг Посейдоны ирмэлэн ангиллалтан дээр болохоор 35-аас доош насны
антрал фолликулын тоо 5-аас их өндөгчний AMH 1.2-оос их энэ хүмүүсийг групп 1 гэдэг англи руу оруулсан. Групп 2 гэдэг англи дээр болохоор 35-аас дээш насны антрал фолликулын тоо 5-аас их AMH 1.2-оос их хүмүүсийг Poseidon 2 гэдэг группээр ангилсан. Групп 3 дээр болохоор 35-аас доош насны суурин фолликулын тоо 5-аас багтаа AMH 1.2-оос бага ийм хүмүүсийг Poseidon 3 руу оруулсан. Poseidon 4 нь болохоор 35-аас дээш суурин фолликулын 5-аас бага AMH 1.2-оос бага ийм хүмүүсийг оруулсан байгаа. За групп ингээд энэ дөрвөн хүмүүсээ ангилаад групп 1 2-ыг болохоор хариу уруулын эрчим сайн байж болох үс групп буюу гэж нөөц байгаа. Энэ хүмүүст бол нөөц нь байгаа. Гэхдээ яг сэдвийн хэмжлэгээ хийхэд бид эдийн тооцоосноос муу хариу урвал өгдөг хүмүүс байгаад байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүстээр ямар стратеги барих вэ гэдэг. Одоо энэ дараагийн слайдд дээр стратегийн талаар ярилцсан. Групп 3 4 нь болохоор угаасаа энэ хүмүүс нөөц нь бага. Бас тийм хүмүүс байгаад байгаа. Хариу урвалын эрчим нь айгүй сул байгаад байдаг. Ийм хүмүүстээр бас ямар тактик баримтлах вэ гэдэг тийм шалгууруудыг бол гаргаж ирсэн мэт юм аа. Тэгэхээр эдгээр хүмүүсүүд маань ер нь бол энэ Poseidon-ы ангиллаар нөгөө хариу урвалын эрчим яагаад ингээд нэг хүмүүс нь муу нөгөө хүмүүс нь сайн нөөцтэй мөртлөө төсөөснөөс илүү бага тийм хариу урвал үзүүлээд байгаа юм гэдэг гол цаад физиологийн механизмыг нь хүмүүс бол хэд хэдэн зүйлтэй холбож ойлгодог юм билээ, тайлбарладаг юм билээ. Жишээлх юм бол групп 1 2 дугаар бүлгийн хүмүүсийг ихэвчлэн FSH дааврыг хүлээж авч байгаа рецепторын полиморфизмтай адискуал тэр нөгөө LH дааврын дааврынх нь бетас яг тэр гинжнийх нь тэр нөгөө алдаанууд айгүйх байдаг гэж үздэг. Тийм учраас энэ хариу урвалын эрчим айгүй муу байгаад идэг юм байна. Тэгээд тэр полиморфизм болохоор одоо яг мэдгдсэн юм хоёр янзын полиморфизм байгаад идэг юм лээ. Тийм учраас ийм полиморфизм онцлогдсон байгаа тохиолдолд FSH-ийн тунг нэмээ. Рекоменданд FSH-ийг хэрэгэл тэгээ FSH-ийн тунг нэм гэдэг тийм зөвлөгөө өгсөн мэт юм лээ. LH-ийн дааврын полиморфизм илрэх адискуал LH даавар нь өөрөө тэр нөгөө гинжнийхэн бета гинжний субюнит нь одоо тийм алдаатай байгаа гэвэл recombinant FSH-ийг сонгороо recombinant FSH-ийн тунг нэмээрээ нэмэлтээр бас энэ recombinant LH-ийг бас тариараа гэдэг тийм зөвлөгөө өгдөг. Харамсалтай нь манай Монголд одоо энэ recombinant LH нь орж ирээгүй байгаа дэлхийд бол хэрэгэлдэг. Гэхдээ энэ бол бас их өндөр үнэтэй тийм юм билээ. Тэгээд зөвлөмж нь болохоор антагонист портфолийг бол зөвлөдөг. Тэгээд дуо систем гэдэг энэ нэг сайкл дээр 2 удаа стимуляц явуулдаг бас зөвлөдөг ийм зөвлөгөө орж ирсэн байдаг одоосод. За дараагийнх нь болохоор групп 3 болон 4. Энэ бол үнэхээр нөөц нь бага. Тэгээд нөгөө фолликулын бас хариу урвалын эрчим бага байгаа эдгээр хүмүүстээр мөн адил саяын генетийн ажигтай байдаг гэж үздэг. Эдгээр хүмүүстээр болохоор хицэдэлтийг явуулах юм бол урт протокол, антагонист протокол хоёр үр дүнтэй стимуляцийг явуулахдаа 300-аар recombinant FSH 300-аас эхлэх tunг нь 300-аар эхлэхээ гэдэг юм зөвлөмж юм лээ. Дараа нь дуо стим явж болно. Нэмэлтээр энэ дээр зөөлөн сэдэд бол байгалийн мөчлөг нь яг энэ Poseidon 3 4 дугаар бүлгийн хүмүүсээр илүү үр дүнтэй байх магадaltaй гэдэг тийм зөвлөмж өгсөн байдаг. За энэ хүрээд саяын тэр Merck Group-ийн лекц маань ингээд тагсаж байгаа. Дараагийнх нь болохоор яг нөхөн үржихүй хадгална гэдэг энэ мессежийг бас салбарынханд өгье гэж бодсон. Энэ хавдар судлалын эмчилнээс байгаад байгаа учраас тэгэхээр нөхөн үржихүй хадгална гэдэг энэ нэг терминолог гарч ирсэн. Энэ нь болохоор тухайн хүний яг өөрийнх нь байгалийн нөхөн үржихүйн насанд дуусгаасаа өмнө өргөдөл үүсэх болох эрсдэл бүхий насанд хүрсэн хүүхдүүдэд тийм хүмүүстэй яг ирээдүйд тэр аав ээж байх боломжийг нь хадгалах зорилгоор хийж байгаа мэс засал, ангаах ухаан, лабораторийн аргыг ашиглан хийгддэг ажилтнуудын цогцыг нөхөн үржихүй хадгалах үйл ажиллагаа гэж нэрлэдэг байна. Тэгэхээр энэ нөхөн үржихүй үйл ажиллагаа хадгална гэдэг энэ нэр томьёо юунаас улбалж гарч ирсэн бэ гэхээр энэ яг өргөдөлт хүргэж болдог хамгийн тэр нөгөө насанд хүрэх болон хүүхдүүдэд яг тэр өргөдөлт хүргэж болдог тэгээ нөхөн үржихүй үйл ажиллагаа гэдэг хамгийн чухал юм нь юу гэхээр хавдар байдаг. Яг энэ хавдрын үед хавдар нь өөрөө өргөдөл үүсгэж байгаа мó эсвэл өргөдлөөсөө болоод хавдар үүсэхгүй гэдэг тийм эргэлзээтэй ойлголт судлаачдын дунд байдаг юм байлээ. Тэгээд энэ судлаач нь 2019 онд
human reproduction update гэдэг дээр яг энэ IVF эмчилгээ нөрөө хавдар үүсгэж гэнэ үгүй юу гэдэг тийм судалгаа хийсэн. Ингээд үзэхэд яг үргэлжлэлийн эмчилгээ нөрөө эстроген даавар хамааралтай хавдар үүсгэхээс илүүтэй хавдар нь илүү нөгөө нөхөрчгүй үйл ажиллагааг илүүтэй алдагдуулдаг юм байна гэдэг тийм дүгнэлтийг хийсэн байдаг. Жишээлх юм бол хавдартай эмэгтэйчүүд дээр, хавдартай эрэгтэйчүүд дээр, хавдар туссан хүн дээр бодисын солилцооны өөрчлөлт явагддаг, дааврын зохицуулах ямардаг, өндгийсийн чанар мууддаг, за сэтгэл түгшил, сэтгэл готрол, за тэгээд тухайн эргэтэн тогтолцооны бүтцийн өөрчлөлтүүд нь өөрөө яг үргэлжлэлийн хамгийн чухал нөхөрчгүй үйл ажиллагааг бол хямраад юм байна. Мөн хавдрын эмчилгээний сөрөг үр дагавар буюу ялангуяа тэр гонадотоксик нөлөө гэдэг энэ нөлөө бол өөрөө яг үргэлжлэлт хүрэх хамгийн бортой юм байдаг гэж үздэг. Тэгтэл хавдрын үед бол үндсэндээ хим эмчилгээ, туяа эмчилгээ, мэцэслэл эмчилгээ 3 янзын эмчилгээг хийж байгаа. За хим эмчилгээний хувьд бол эмэгтэйчүүд дээр натлын слайдн дээр харсан ба эмэгтэйчүүд дээр бол өндгийсийн нөөц буурдаг. За өндгөвчний судасчлалт дэмждэг. За хоцлог эдийн фиброз өөрчлөлт ордог. Энэ нь өөрөө эмэгтэй хүн яг цэвэрших дээр дахиж өндгөж ажиллахгүй байх тэр нөхцөлийг бүрдүүлдэг бол эрэгтэй хүний хувьд бол сперматогенез алдагддаг. За тэгээд сперм үүссэн спермийн ДНК фрагментац хэрэгтэй буюу гэмтэлтэй спермүүд үүсч эхэлдэг. Энэ хоёр өөрчлөлт нь өөрөө бас яг үргэлжлэлт хүргэдэг гэж батлагдсан байдаг байна. За туяа эмчилгээний хувьд бол яг тухайн туяа эмчилгээ маань өөрөө мөн адил тэр гипоталамус, гипофизэд нөлөөснөөрөө дотоод шүүлийн зохицуултыг алдагдуулдаг гэж үздэг. Энэ бол их хвшин мэдрэлийн хавдруудын үед хэрэгжилж байгаа туяа эмчилгээнүүд байгаа. Яг нөгөө эмэгтэйчүүдийн хавдрын үед хэрэгжилж байгаа туяа эмчилгээ нь өөрөө өндгийсийн нөөцийг бууруулдаг. Умаа дээр хийж байгаа туяа эмчилгээ бол умаан, эндометр, миометрийн давхарыг атропи болгодог. За субмукоз давхаргын фиброз өөрчлөлтөнд оруулдаг. Серозын давхаргын хаваншил, за судасны гэмтэл зэрэг эдгээр бүтцийн эмгэг өөрчлөлтүүдийг үүсгэдэг бол эрэгтэйчүүдэд бол мөн тэр мэдрэлийн эргэтэн тогтолцоон дээр гипоталамус, гипофиз хэрвээ туяаны нөлөөг гэмтэх юм бол дотоод шүүлийн зохицуулалт алдагддаг. За төмсгөн дээр ихэд андроген дааврын үүсэл багасах, за сперматогенез алдагдах, за мөн ДНК-гийн фрагментац үүсдэг байна. За мэцэслэл эмчилгээний хувьд бол мэдээж умаа юм өндгөж таарагддаг энэ бол ялч үргэлжлэл хүргэнэ гэсэн үг. Эрэгтэйчүүдийн хувьд бол хоёр талын төмсгийг авах, нэг талын төмсгийг авах, за эсвэл хөвлийн арын зан тунгалын булчиргаануудыг авах. Энэ өөрөө нэг үрийн шин гадагшлах үйл явцын алдаа үүсгэдэг. За түрүү булчиргааг бүр тоотолыг бүтнээр нь авсан тохиолдолд нөгөө бэлэг эрхтний үйл ажиллагааны алдагдал. За тэгээд нөгөө үрийн цэврүүнд байгаа эр бэлгээс нь наашаага нөгөө дур тавьж гадагшлахгүйгээр давсаг руугаа ордог. Энэ эргээд өөрөө нөгөө бас бүргүүдлийг үүсгэдэг. Тэгээд хавдрын эмчилгээ бол яалтчгүй хүний нөхөрчгүй үйл ажиллагаанд бас сөрөг нөлөөтэй байдаг. Монгол улсын хавдар судлалын үндэсний төвийн статистик тоо баримтуудаас эдгээр тоо баримтуудыг авсан. За ягаад гэвэл энэ нас баралтын жишээлбэл энэ хавдрын иш дэлгэрүүлэг сайжирсан, оншилгоон сайжирсан, эмчилгээнд нь бас маш олон төрлийн дэвшилттэй технологиуд гарсан. Тэгээд хавдрын эсрэг амжилттай хавдрыг бол даван туулж байгаа. Тийм учраас нас баралтын стандартлагдсан түвшин бол буурсан. Тэгээд хавдраар өвчсөний дараах 5 жилийн амьдрах хувь бол манай улсад бол ерөнхийдөө тогтвортой өсөн нэмэгдэж байгаа. Тэгээд хүүхдийн хорт хавдрын эдгэрэл өндөр хөгжилтэй орнууд даяас дээш. За буруу хөгжилтэй орнуудад бол 15-45% байдаг. Манай улсад бол энэ тоо баримтууд байдаггүй. Мөн сүүлийн 30 жилд дэлхийн нийтдээ эмэгтэйчүүдийн хорт хавдрын тохиолдол нь нэмэгдээд нас баралт нь буураад за хавдрын дараа хөдөлмөрийн чадвар алдсан жил нь илүү нэмэгдэж байна гэсэн тоо баримтууд байдаг. За манай 20 оны тоо баримтаар манай улсад бол 0-39 насны 492 хорт хавдрын шинэ тохиолдол бүртгэгдсэн. 0-19 наснд бол 57 тохиолдол бүртгэгдсэн байдаг. За энэ тоо баримтуудаас ингээ харахад ер нь бол хавдрын дараа хавдрын даван туулагч залуучуудын тоо ялч өссөн нэмэлтээр гараад ирдэг. Тэгэхээр энэ даван туулагч энэ хавдраа өвчнөө даваа туулаад гараад ирсэн энэ хүмүүсийн бол амьдралын чанар тэр тусмаа нөхөрчгүй үйл ажиллагаа алдагддаг. Ингээд эхлэхээр энэ хүмүүстээр хорт хавдрын эмчилгээний асуудал нь нэгдүгээр яригддаг, хоёрдугаар нөхөрчгүй үйл ажиллагааг нь хэрхэн яаж хадгалах уу гэдэг асуудал яригддаг. Тэгээд энэ чиглэлээр одоо зөвлөгөө өгөх заашгүй шаардлагатай ийм шин салбар гарч ирсэн бөгөөд энэ салбарыг бол ерөнхийдөө онкофертилити гэдэг ийм салбар байна. Тэгэхээр энэ онкофертилити гэдэг энэ салбарын маань бол хэд хэдэн зүйл дээр анхаардаг. Нэгд нь бол хувь хүн өвөрмц байдал дээр анхаардаг. Хоёрдугаарт энэ салбар дээр нэг хүн ганцаараа хийдэггүй олон салбарын олон талт мэргэжлийн оролцоо шаардсан ийм үйл ажиллагаа нөхөрчгүй эмч байх хэвээр, хавдрын эмч байх хэвээр, мэцэслийн эмч байх хэвээр, сэтгэл зас нийгмийн одоо ийм хүмүүс байх хэвээр ингэж яг энэ хавдрын даван туулсан хүмүүсийн нөхөрчгүй үйл ажиллагааг зөв бас хадгалж чаддаг байна. За манай Монгол улсын хувьд бол өнөөдөр яг энэ технологи нэвтэрч орсноороо бид нэр өндгийсийг хадгалж чадж байна. Үрийн шингэнийг эр бэлгийсийг хадгалж чадж байна.
Өндгийс гэр бүлгээс хоёрыг нийлүүлээд үр хүүрэл болгоод үүсгэж хөлдөөж хадгалж чадаж байна. Дахиад төмсгний эдүүдийг бидэд бас микротесэ, TSX энэ аргуудыг ашиглаж хадгалж чадж байгаа. Монгол улсын хувьд бол хадгалж чадахгүй байгаа хоёр юм яг өндгөвчний эдийг тэгээ хүүхдийн төмсгний эдүүдийг хадгалж чадахгүй байгаа. Тийм учраас эдгээрүүд заашгүй цаашаа бас нэвтрүүлэх ашиг бүгдэлтэй тийм байна. За олон улсын хувьд бол энэ бол үжээ аль хэдийн бол яг нэвтрээд бүр олон улсын гайдлайн гарцсан. Тэрний дагуу маш олон орн яг энэ чиглэлээр нөхөрчгүй үйл ажиллагааг хадгалаад хадгалсныхаа дараа дахиад даун туулсан хүмүүс дээр эргээд нөгөө шилжүүлэн суулгах технологиороо тэр хүмүүсийг хүүхдтэй болгоод амьд төрөлтийг одоо ихсгсэн тохиолдол үүдэг. Хамгийн анхны тохиолдол 2004 онд гэдэм байлээ. Энэс цаашаа одоо 2017 онд гээд ойролцоогоор 120 гаруй хүүхэд яг ийм чиглэлийн ийм технологи нэвтэж авснараа дэлхийд төрсөн байт юм байна. За тиймээс цаашаа бидэд бол энэ мэдээж манад бол давуу талууд байгаа. Энэ технологи нутагшсан. За тэгээд эмч мэргэжлүүд бол хамтран ажиллах боломжтой. Манад бас энийг хийхгүй байгаа нэг дутагдaltaй талнууд нэгдсэн тогтолцоо байхгүй. Эмч мэргэжлүүдийн донд мэдээлэл хүмүүс байгаа. За бэлгийн боожлт гүйцээгүй хүүхдүүдэд бас туслах боломж тэр болгон хүрдээгүй байгаа. Тийм учраас бид нар бодлогын хүрээнд дэмжигдсэн зөв менежмент бүхий хүртээмжтэй тогтвортой тийм нөхөн үржихийн тогтолцоог юм хадгалах үйл ажиллагаа эхлүүлцгээе гэдэг тийм уриалгыг авч байгаамаа. Тэгээ баярлалаа. Баярлалаа. За энэ хүрээд одоо бидний өдрийн цайны завсарлага эхлэж байна. Тэгэхээр одоо сонирхолтой уруу ихтгэл хилцүүлсэн судлаачтай баярлалаа. Хоёр спонсор байгууллагын ихтгэлд одоо баярснаа илэрхийлье. Тэгээд хилцүүлэг бол таны цагаар бол чөлөөтэй. Тэгэхээр асуулт хариултан дээр бол асууж амжаагүй асуудлуудыг судлаачдаас асуух бол нийтдээ байгаа шүү. Ингээд одоо энэ хажуудлын өрөөнд бол бидний өдрийн хоол бэлэн болсон байж байгаа. Тэгэхээр хажуудлын өрөөрөө өдрийн хоолнд ороод 14 цаг гээд эргээд дараагийн хэсэг эхлэх байгаа. Till the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Global ацетилин компани нь 2010 онд байгуулсан ба эмнэлгийн болон лабораторийн гагнуурын хий үйлдвэрлэл, ханган нийлүүлэлт, тээвэрлэлт, сургалт, хийм баллооны техникийн магадлал, өндөр даралтын шугам хоолой ухсралтын үйл ажиллагаа эрхэлдэг үндэсний үйлдвэрлэгч компани юм. Global ацетилин компани нь эко үйлдвэрлэлийг эрхэмлэн зах зээлд 10 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа туршлагатай хамт олон бөгөөд бидний үйлдвэрлэсэн шингэн азот, нүүрс хүчлийн хий, азотын хийг шинжилгээ судалгааны лабораториуд болон үр шилжүүлэн суулгах томоохон төвүүд болох OGMed, RNC, хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, өргөйдөл нөхөн үржихийн төв, Unimed, CLWH зэрэг эмнэлгүүд өндөр дэвшилтэт тоног төхөөрөмжөндөө садгүй хэрэглэж байна. Өргөйдлийн эмчилгээний дэвшилтэд өндөр технологиг улсын эрүүл мэндийн салбарт амжилттай нэвтрүүлэн чамгүй амжилтыг үзүүлээд байгаа та бүхэнтэй хамтран ажиллаж байгаадаа бид бүхэн бахархалтай байдаг. Мөн бидний үйлдвэрлэсэн чанар стандартын шаардлага хангасан хүчил төрөгчийн хийг улсын 3 дугаар төв эмнэлэг, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв, халдвар төвчин судлалын үндэсний төв, нийслэл өргөө амарчих газар, төрийн тусгай албан хаагчдын эмнэлэг, интермед эмнэлэг, сонгодоо эмнэлэг, грандмед эмнэлэг, ачтан зэрэг улсын томоохон эмнэлгүүд үйл ажиллагаанд ашиглаж байна. Манай хамт олон нэн дөрвөнд бүтээгдэхүүн үйлчлэгээний аюулгүй байдал, чанар стандарт, хэрэглэгчдийн сэтгэл ханамжинд анхаарал тавьж ажилладаг ба үйлдвэрлэлтийн анхны алхмаас эцсийн хэрэглэгч хүртэх үйл ажиллагаанд хөдөлмөрийн эрүүл ахуй, аюулгүй ажиллагааны дүрмийг чанд сахин мөрдөн ажилладаг. Үүний нэг илэрлэл нь бид хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл мэндийн төвөөс жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг, эрүүл, аюулгүй ажлын байрыг эрхэмлэгч байгууллага шалгаруулах болцолт уралдаанд оролцож, жижиг дунд аж ахуйн нэгж байгууллагуудаас шалгаран 2018 оны шилдэг байгууллагаар нэрлэгдсэн. Иймдээч бид нийт зах зээлийн 80-аас 90% ханган ажиллаж байна. Бидний үйлдвэрлэсэн хүчил төрөгчийн хийгээр зон улам маань амьсгалж, тэтгэгдэж, тижээгдэж, эрүүл саруул элэг бүтэн байж, хорвоод мэндэлсэн бяцхан зүрхнүүд эрүүл Монгол хүн болж өсөн төрнөж байгаад бид бүхэн бахархалтай, баяртай байдаг.
RMC үршилжүүлэн суулгах үндэсний төвөнд салбартаа өндөр үр дүнтэй ажиллаж байгаа нь үршилжүүлэн суулгах чиглэлээр олон улсын түвшинд хүлээн зөвшөөрөгдсөн, шилдэг техник технологиор бүрэн тоногдсон лабораторийн чанар, аюулгүй байдлыг чамд ханган ажиллаж байгаатай холбоотой юм. Тус төвийн лаборатори нь Япон улсын Aztec брендийн HEPA фильтр систем бүхий ариун чанар, тохиромжтой температурыг хадгалсан био аюулгүй шүүгэнүүдэд лабораторийн ажилбарууд хийгддэг. Түүнчлэн үр хөврөлийг Aztec брендийн 2018 оны Хуура инкубаторт өсгөрүүлдэг бөгөөд уг төхөөрөмж нь үйлчлүүлэгч бүрийн үр хөврөлийг тусгаарлан байршуулах, хагнасаа халж, орчны өөрчлөлтийг маш хурдан хэвийн түвшинд сэргээж хадгалдаг. Температур, хийн тохиргоог тус нь хянах боломжийг олгосноор үр шилжүүлэн суулгалтын амжилтыг өндөр хувиар дээшлүүлэх боломжийг бүрдүүлжээ. Мөн үр хөврөлийн орчны нөхцөлийг тогтвортой хадгалах зориулалт бүхий Aztec брендийн Water Jacket Multi-Gas инкубаторыг ашиглаж байна. RMC үр шилжүүлэн суулгах төвийн эмч мэргэжилтнүүдийн 40% нь эрдмийн зэрэг цолтой бөгөөд Монгол Улсын гавьяад багш 1, профессор 1, дэд профессор 2, ангаа ухааны доктор 6 ажиллаж байна. Мөн эрүүл мэндийн яамны мэрэгжлийн зөвлөлөөс Монгол Улсын хэмжээнд өргүүдийн чиглэлээр сургалт, эрдэм шинжилгээ, лавлгаа, тусламж үзүүлэх үндэсний төв болохыг батламжилсан байна. RMC үр шилжүүлэн суулгах үндэсний төв. RMC үр шилжүүлэн суулгах төв нь өргүүдлийн эмчилгээний үр дүнг сайжруулах, удмын мэдээлэл нь гэмтэлтэй эргэлгийн эсийг ялгаж үр шилжүүлэн суулгах Max Art технологиг Монголд анх удаа нэвтрүүлснээр үр дүнг 20-30% нэмэгдүүлж чаджээ. Дааврын шинжилгээг Япон улсын Toso брендийн бүрэн автомат анализатораар тодорхойлдог бөгөөд онцлог болон шаардлагатай уруулж бодисуудыг Япон улсаас шууд импортлон хэрэглэж байна. Энэхүү төхөөрөмж нь хүний үйл ажиллагаанаас шалтгаалах алдаа байхгүй бөгөөд даавруудын хэмжээг наривчлалтай тодорхойлсноор өндгөн эс авах болон үр тогтоох үйл ажиллагааны хугацааг нарийн зөв тооцох боломжийг олгодогоор давуу талтай. Мөн RMC үр шилжүүлэн суулгах төв нь үр шилжүүлэн суулгах ажилбартаа Япон улсын Kitazato брендийн бүтээгдэхүүнүүдийг ашигладаг бөгөөд олон судалгаагаар эдгээр нь үр шилжүүлэн суулгалтын салбартаа хамгийн үр дүнтэй байгаа нь батлагджээ. RMC үр шилжүүлэн суулгах төвийн эмч мэргэжилтнүүдийн 40% нь эрдмийн зэрэг цолтой бөгөөд Монгол Улсын гавьяад багш 1, профессор 1, дэд профессор 2, ангаа ухааны доктор 6 ажиллаж байна. Мөн эрүүл мэндийн яамны мэрэгжлийн зөвлөлөөс Монгол Улсын хэмжээнд өргүүдийн чиглэлээр сургалт, эрдэм шинжилгээ, лавлгаа, тусламж үзүүлэх үндэсний төв болохыг батламжилсан байна. RMC үр шилжүүлэн суулгах үндэсний төв. RMC төвийн үр хөврөлийн лаборатори нь Япон улсын хэд хэдэн төрлийн микроскопуудыг ашигладаг бөгөөд 2018 онд шинжлэгдсэн Nikon брендийн Eclipse TIU Inverted Microscope, Olympus брендийн стерео болон upright микроскопуудыг өдөр тутам хэрэглэж байна. Үр хөврөлийн бүрхүүлийг салгаж жирэмслэх магадлалыг нэмэгдүүлэх, үр хөврөлийн биопси шинжилгээ хийхэд Hamilton Thorne компани Lucas Laser Shot системийг ашиглаж байгаа бөгөөд энэ нь 300 mW лазерын хүчтэй 1 микросекундын давтамжид хурдтай, наривчлал сайтай, илүү хурдан хугацаанд ажиллах боломжтойгоор онцлог юм. Лабораторийн агаарын чанарыг Швейцар улсын IQ Air агаар сэвэршүүлэгчээр шийдсэн бөгөөд үр хөврөлийн лабораторийн агаар нь 3 удаагийн шат амжилтыг дамжин цэвэрчсэн байдаг. RMC үр шилжүүлэн суулгах төвийн эмч мэргэжилтнүүдийн 40% нь эрдмийн зэрэг цолтой бөгөөд Монгол Улсын гавьяад багш 1, профессор 1, дэд профессор 2, ангаа ухааны доктор 6 ажиллаж байна.
Мөн эрүүл мэндийн яамны мэрэгжлийн зөвлөлөөс Монгол улсын хэмжээнд өргүүдийн чиглэлээр сургалт, эрдэм шинжилгээ, лавлгаа, тусламж үзүүлэх үндэсний төв болохыг батламжилсан байна. RMC үр шилжүүлэн суулгах үндэсний төв. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab.
Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel.
Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site.
Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised.
a prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel. Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the protective sleeve to slide and cover the needle. Dispose in an approved sharps container. Step 7. Apply pressure on the injection site and gently place a sterile dressing to cover the site. Let's take a look at the whole process in one single motion. The Zoladex Safe System, simple and quick to administer. LensHook X1 Pro Semen Quality Analyzer provides a totally new experience for the medical technologist, the patient, and also the doctor. When the medical technologist receives the sample from the patient, he could use the smallest CASA in the world to start this magical journey of the experience for everyone. LensHook X1 Pro offers the barcode scanning function to enter the ID number of the patient automatically. Besides, LensHook X1 Pro is also very easy to use. All you have to do is apply the sample, insert the test cassette, and then read the result. It only takes you 2 to 5 minutes from test to result. If you want to ensure the LensHook X1 Pro is operating normally, you can use the quality control function. We offer 3 different concentration levels of the LensHook X QC beads for you to do the quality control test. The operation procedure is also very simple. Mix well the LensHook X QC beads, drip it onto the test cassette, and then insert it into the analyzer. The result will appear on the screen in 2 to 5 minutes to let you know if it passed. For the purpose to allow more people to connect into the LensHook X1 Pro at the same time, we developed the LAN connection function. You could use the Ethernet adapter to connect the cable with the analyzer by USB port. When you connect the LensHook X1 Pro to the LAN, doctors can immediately log in to connect to the LensHook X1 Pro to preview the video, the PDF report,
professional CASA report by PDF format, and also the video. Doctors could use the video to explain the result to the patient more clearly. They could also print out the PDF file and provide this professional report to the patient. We believe LensHook X1 Pro could reduce the workloading of the medical technology, assist the doctor to explain the test result, and also help the patient to have complete information. We truly wish that every patient could have the best medical care to let him leave the lab or clinic feeling satisfied and happy. Global Acetylene компани нь 2010 онд байгуулагдсан ба эмнэлгийн болон лабораторийн гаг нүрийн хий үйлдвэрлэл, ханган нийлүүлэлт, тээвэрлэлт, сургалт, хийм баллооны техникийн магадлал, өндөр даралтын шугам хоолой ухсралтын үйл ажиллагаа эрхэлдэг үндэсний үйлдвэрлэгч компани юм. Global Acetylene компани нь эко үйлдвэрлэлийг эрхэмлэн зах зээлд 10 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа туршлагатай хамт олон бөгөөд бидний үйлдвэрлэсэн чингэн азот, нүүрс хүчлийн хий, азотын хийг шинжилгээ судалгааны лабораториуд болон үр шилжүүлэн суулгах томоохон төвүүд болох OGMed, RMC, хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, өргөйдөл нөхөн үржихийн төв, Unimed, CLWH зэрэг эмнэлгүүд өндөр дэвшилтэд тоног төхөөрөмжөндөө саадгүй хэрэглэж байна. Өргөйдлийн эмчилгээний дэвшилтэд өндөр технологиг улсын эрүүл мэндийн салбарт амжилттай нэвтрүүлэн чамгүй амжилтыг үзүүлээд байгаа та бүхэнтэй хамтран ажиллаж байгаадаа бид бүхэн бахархалтай байдаг. Мөн бидний үйлдвэрлэсэн чанар стандартын шаардлага хангасан хүчил төрөгчийн хийг улсын 3 дугаар төв эмнэлэг, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв, халдвар төвчин судлалын үндэсний төв, нийслэл өргөө амарчих газар, төрийн тусгай албан хаагчдын эмнэлэг, интермед эмнэлэг, сонгодоо эмнэлэг, грандмед эмнэлэг, ачтан зэрэг улсын томоохон эмнэлгүүд үйл ажиллагаанд ашиглаж байна. Манай хамт олон нэн дөрвөнд бүтээгдэхүүн үйлчлэгээний аюулгүй байдал, чанар стандарт, хэрэглэгчдийн сэтгэл ханамжинд анхаарал тавьж ажилладаг ба үйлдвэрлэлтийн анхны алхмаас эцсийн хэрэглэгч хүртэлх үйл ажиллагаанд хөдөлмөрийн эрүүл ахуй, аюулгүй ажиллагааны дүрмийг чанд сахин мөрдөн ажилладаг. Үүний нэг илэрлэл нь бид хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл мэндийн төвөөс жил бүр уламжлуулган зохион байгуулдаг, эрүүл, аюулгүй ажлын байрыг эрхэмлэгч байгууллага шалгаруулах болцолт уралдаанд оролцож, жижиг дунд аж ахуйн нэгж байгууллагуудаас шалгаран 2018 оны шилдэг байгууллагаар нэрлэгдсэн. Эндээж бид нийт зах зээлийн 80-аас 90% ханган ажиллаж байна. Бидний үйлдвэрлэсэн хүчил төрөгчийн хийгээр зон улам маань амьсгалж, тэтгэгдэж, тижээгдэж, эрүүл саруул элэг бүтэн байж, хорвоод мэндэлсэн бяцхан зүрхнүүд эрүүл Монгол хүн болж өсөн төрнөж байгаад бид бүхэн бахархалтай, баяртай байдаг. RMC үршилжүүлэн суулгах үндэсний төв нь салбартаа өндөр үр дүнтэй ажиллаж байгаа нь үршилжүүлэн суулгах чиглэлээр олон улсын төвшөнд хүлээн зөвшөөрөгдсөн, шилдэг техник технологиор бүрэн тоногдсон лабораторийн чанар, аюулгүй байдлыг чамд ханган ажиллаж байгаатай холбоотой юм. Тус төвийн лаборатори нь Япон улсын Aztec брендийн HEPA фильтр систем бүхий ариун чанар, тохиромжтой температурыг хадгалсан био аюулгүй шүүгэнүүдэд лабораторийн ажилбарууд хийгддэг. Түүнчлэн үр хөвөрлийг Aztec брендийн 2018 оны хуура инкубаторт өсгөрүүлдэг бөгөөд уг төхөөрөмж нь үйлчлүүлэгч бүрийн үр хөвөрлийг тусгаарлан байршуулах, тагнаас халж орчны өөрчлөлтийг маш хурдан хэвийн түвшинд сэргээж хадгалдаг. Температур, хийн тохиргоог тус нь хянах боломжийг олгосноор үр шилжүүлэн суулгалтын амжилтыг өндөр хувиар дээшлүүлэх боломжийг бүрдүүлжээ. Мөн үр хөвөрлийн орчны нөхцөлийг тогтвортой хадгалах зориулалт бүхий Aztec брендийн Water Jacket Multi-Gas инкубаторыг ашиглаж байна. RMC үршилжүүлэн суулгах төвийн эмч мэргэжилтнүүдийн 40% нь эрдмийн зэрэг цолтой бөгөөд Монгол Улсын гавьяад багш 1, профессор 1, дэд профессор 2, ангаа ухааны доктор 6 ажиллаж байна. Мөн эрүүл мэндийн яамны мэргэжлийн зөвлөлөөс Монгол Улсын хэмжээнд өргүүдийн чиглэлээр сургалт, эрдэм шинжилгээ, лавлгаа, тусламж үзүүлэх үндэсний төв болохыг батламжилсан байна.
RMC үр шилжүүлэн суулгах үндэсний дуу. RMC үр шилжүүлэн суулгах төв нь өргүүдлийн эмчилгээний үр дүнг сайжруулах, удмын мэдээлэл нь гэмтэлтэй эргэлгийн эсийг ялгаж үр шилжүүлэн суулгах Max Art технологиг Монголд анх удаа нэвтрүүлснээр үр дүнг 20-30% нэмэгдүүлж чаджээ. Дааврын шинжилгээг Япон улсын Toso брендийн бүрэн автомат анализатораар тодорхойлдог бөгөөд онцлог болон шаардлагатай уруулж бодисуудыг Япон улсаас шууд импортлон хэрэглэж байна. Энэхүү төхөөрөмж нь хүний үйл ажиллагаанаас шалтгаалах алдаа байхгүй бөгөөд даавруудын хэмжээг наривчлалтай тодорхойлсноор өндгөн эс авах болон үр тогтоох үйл ажиллагааны хугацааг нарийн зөв тооцох боломжийг олгодогоор давуу талтай. Мөн RMC үр шилжүүлэн суулгах төв нь үр шилжүүлэн суулгах ажилбартаа Япон улсын Kitazato брендийн бүтээгдэхүүнүүдийг ашигладаг бөгөөд олон судалгаагаар эдгээр нь үр шилжүүлэн суулгалтын салбартаа хамгийн үр дүнтэй байгаа нь батлагджээ. RMC үр шилжүүлэн суулгах төвийн эмч мэрэгжилтнүүдийн 40% нь эрдмийн зэрэг цолтой бөгөөд Монгол улсын гавьяад багш 1, профессор 1, дэд профессор 2, ангаа ухааны доктор 6 ажиллаж байна. Мөн эрүүл мэндийн яамны мэрэгжлийн зөвлөлөөс Монгол улсын хэмжээнд өргүүдлийн чиглэлээр сургалт, эрдэм шинжилгээ, лавлгаа, тусламж үзүүлэх үндэсний төв болохыг батламжилсан байна. RMC үр шилжүүлэн суулгах үндэсний төв. RMC төвийн үр хөврөлийн лаборатори нь Япон улсын хэд хэдэн төрлийн микроскопуудыг ашигладаг бөгөөд 2018 онд шинжлэгдсэн Nikon брендийн Eclipse TIU Inverted Microscope, Olympus брендийн Stereo болон Upright микроскопуудыг өдөр тутам хэрэглэж байна. Үр хөврөлийн бүрхүүлийг салгаж жирэмслэх магадлалыг нэмэгдүүлэх, үр хөврөлийн биопси шинжилгээ хийхэд Hamilton Thorne компани Lucas Laser Shot системийг ашиглаж байгаа бөгөөд энэ нь 300 mW лазерын хүчтэй 1 микросекундын давтамжид хурдтай, наривчлал сайтай, илүү хурдан хугацаанд ажиллах боломжтойгоор онцлог юм. Лабораторийн агаарын чанарыг Швейцар улсын IQ Air агаар сэвэршүүлэгчээр шийдсэн бөгөөд үр хөврөлийн лабораторийн агаар нь 3 удаагийн шат амжилтыг дамжин цэвэрчсэн байдаг. RMC үр шилжүүлэн суулгах төвийн эмч мэрэгжилтнүүдийн 40% нь эрдмийн зэрэг цолтой бөгөөд Монгол улсын гавьяад багш 1, профессор 1, дэд профессор 2, ангаа ухааны доктор 6 ажиллаж байна. Мөн эрүүл мэндийн яамны мэрэгжлийн зөвлөлөөс Монгол улсын хэмжээнд өргүүдлийн чиглэлээр сургалт, эрдэм шинжилгээ, лавлгаа, тусламж үзүүлэх үндэсний төв болохыг батламжилсан байна. RMC үр шилжүүлэн суулгах үндэсний төв. The Zoladex Safe System, simple and quick to administer. Put the patient in a comfortable position with the upper part of the body slightly raised. A prosthetic belly will be used for this demonstration. Step 1. Clean the area below and lateral to the navel with an alcohol swab. Step 2. Remove the syringe from the pouch and hold it at a slight angle to make sure part of the implant is visible. Remove the plastic safety tab and needle cover. Hold the Zoladex injection by the top of the protective sheath, like a dart with the bevel facing up. It is not advisable to position your thumb on the plunger, as you may depress the plunger prematurely during insertion. Step 3. Pinch the patient's skin at the stomach below and lateral to the navel.
Hold the needle with a bevel facing up at an injection angle of 30 to 45 degrees. Step 4. Insert the needle with a bevel facing up until the protective sleeve touches the patient's skin. Step 5. Depress the plunger until you hear a click. Step 6. Withdraw the needle and allow the
Хүмүүс асуудал гэж байна. Тэгээд зүйл үнэхээр яг хуулиар гэж юм яаж чухалтай тавьчлаа. Энэ чухал. Техниктэй гэртээ ажиллаж гэж байна. Тэгээд одоо шаар сууж ижлээ. Чи суугаад байж. Тэгээд чи энэ өнөг чи яг надад чи яг тийм үү. Энэ дандаа хаана үзүүлэх хүмүүс ээ? Юунд дөө? Эхэдөө. Эмэгтэйчүүдээр үзүүлэх хүн байгаа мó? Эхээр болж байна. За. За тэгвэл ягт харуулчаад харуулсан нэрх оо.
За та бүхэндээ өдрийн мэнд дахин хүргэе. За та бүхэн өдөөс хойш хөтөлбөрийнхаа дагуу бид нэр дараагийн хэсгийн маань хөтөлж явуулж өгнө хэмээн модераторээр амгаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн бие физиологийн багш, амгаах ухааны доктор, дэд профессор, RMC үр шилжүүлэн суулгах үндэсний төвийн гүйцэтгэх захирал Отгоо таныг урьж байна. За та бүхэнд өдрийн мэндийг дахин хүргэе. Тэгээд өдөөс хойш хурлын үйл ажиллагаа маань эхлээд бэлэн болсон байна. За өдөөс хойш хурлын үйл ажиллагаа маань 43
илтгэл тавих болно. За энэ гурван илтгэгчийн хоёр нь яг энд хүрэлцэн ирсэн байна. Dr. Kenneth Aston and Kenneth Aston доктор дэд профессор байгаа. Тэгээд Ютагийн их сургуульд андердогийн чиглэлээр ажилладаг. Тэгээд Ютагийн их сургуулийн IVF төвийн захирлаар ажиллаж байгаа. 2007 онд өөрийнхөө докторийн зэргийг Ютагийн их сургуульд хамгаалсан. За үндсэн яг хийдэг ажил нь бол генетик, эпигенетикийн чиглэлээр ялангуяа эрэгтэй өргөдлийн үеийн яг генетикийн чиглэлээр судалгаа хийдэг юм хүн байгаа. Тэгээд илтгэгчээ илтгэлээ хэлцүүлэх хүний тайзан дээр явж байна. So Dr. Kenneth, we are inviting you for your lecture. So please. Thank you for the introduction, and I would like to tell the organizing committee thank you very much for the opportunity to be here in this wonderful place and to be part of this exceptional conference. I would definitely like to congratulate everyone who was involved in organizing this. It's a great venue and great speakers. So forward to meeting more of you, and I look forward after the conference to seeing more of your beautiful country. We're going to talk today about the genetics of male. So by way of an outline, I'll talk first a little bit about the clinical importance of male infertility. Following that, I'll discuss some of the challenges associated with this field of study, and largely those are based on how complex the process of spermatogenesis is. I'll talk about what we know so far about the genetics of male infertility, and discuss some of the developments that we're making now and hope to make in the future. So you probably all know that male infertility is very common. It's involved in the infertility of a couple about at the same frequency as female infertility. So on average, about 7% of men worldwide are clinically infertile or subfertile. That accounts for about 23 million men worldwide. So it's a very common problem. Or sorry, 23 million of those men have clinical azoospermia, which is the topic that we study the most. It's the most severe form of male infertility. So we know a lot about the causes of infertility. There can be congenital factors, there can be developmental factors or acquired factors related to gonatotoxic therapies or other things. But importantly, for this talk, about half of all known infertility cases have no known etiology. We don't know the cause, and so we're studying that and trying to learn more. So what do we know so far about the clinically relevant causes of male infertility from a genetic standpoint? One that you're all aware of is Klinefelter syndrome. This was characterized in 1942 initially, and in 1959 it was found to involve an additional X chromosome in men. Klinefelter syndrome accounts for 10 to 15% of non-obstructive azoospermic cases. Later in 1976, a group identified, again with karyotype, a truncated or shortened Y chromosome that was later attributed to deletion
of the long arm, part of the long arm of the Y chromosome. This is termed AZF deletions or Y chromosome microdeletions. And this again accounts for 10 to 15% of azoospermic cases. Unfortunately, since that time, we haven't learned a whole lot about genetic factors of male infertility. There have been enormous efforts to learn more, and primarily, historically, it's been evaluating single genes using just evaluating small cohorts. Evaluating smaller cohorts of infertile patients. This has proven to be not very successful. So fortunately, with the advance of genomic technologies and the opportunity to screen larger numbers of patients in a cost-effective way, we have begun to make progress in the last decade or so. So I want to talk a little bit about some of the challenges that we face in characterizing genetic causes of male infertility. And as I explained earlier, one of them is that male infertility is incredibly complex and spermatogenesis is incredibly complex. Male infertility is a very diverse phenotype. Even in men who don't produce sperm, there can be a number of underlying factors that are involved in that disease. In addition, limited sample sets, so genetic material for which we could study the disease has been a bottleneck or a challenge, particularly with individual labs trying to do their own research in isolation. And lastly, I won't talk a lot about this in this talk, but I will address it briefly. There are many challenges in functionally validating gene variants that we do identify, because there aren't great in vitro models for growing spermatogonial stem cells and deriving sperm. So there are challenges on that front, and we've relied largely on animal models to explore functional validation. This is just an illustration to demonstrate how complex spermatogenesis really is. This is a cross-section of a portion of the testis that shows basically some of the processes that are involved in making a mature and developmentally competent sperm. So stem cells in the testis are maintained, and eventually some are recruited through the process of meiosis to develop spermatocytes and then spermatids, that process that involves specialization and remodeling of the cell to produce a motile sperm that's capable of fertilizing. On the bottom, you see not only at the morphological level, but also at the genetic level, there's a lot of remodeling that takes place during spermatogenesis that involves replacement of histone proteins with protamines for compaction of the DNA. So there is a lot that goes into making a developmentally competent sperm. And so a lot of places where this process can break down. Just as another illustration, this panel on the left is a measure of the number of genes that are expressed in many different tissue types and cell types. As you can see, the majority of tissue types, there are between 11 and 13,000 genes expressed. The testis is a clear outlier with more than 15,000 genes expressed in that tissue. And that represents over 80% of the gene coding regions of the genome. So there's a lot going on. And again, a lot of places where a breakdown in that process can occur. So what are some of the solutions to the challenges of study in this area? I've identified three. There are many, but one that's key is collaboration in the field of study of complex diseases. We can look at examples like cancer, like diabetes, cardiovascular disease, and others.
And really, we've evolved a lot, I think, in the last 20 years into a more collaborative effort that involves clinicians, geneticists, bioinformaticians, and many others. It's not a study that can be done by a single person or a single institution. Whole genome approaches are critical. As I said, the majority of the genome is required for spermatogenesis. And so it's not effective to look at single genes or a few genes that we think might be involved, but to look at the entire genome. And lastly, as I mentioned before, the application of new tools for in vivo and in vitro study or validation of gene variants that we do identify to actually implicate those in the disease. Just speaking on collaboration, I want to introduce a couple of consortia that are focused on identifying genetic factors associated with male infertility. One is a group that I and a collaborator at Oregon Health Science University started called the Genetics of Male Infertility Initiative, or Gemini. This is a consortium that currently consists of now more than 20 centers across 10 countries. And we always welcome the opportunity to collaborate with others. So if there are others here, or you know of others who are interested in this topic of genetics of male infertility, definitely reach out and let's talk about potential opportunities. The stated goal of Gemini is to identify gene variants that are associated with idiopathic non-obstructive azoospermia. And we've expanded that to look at other forms of male infertility as well. To date, we've been able to collect a good number of samples thanks to our many clinical partners. And we've sequenced now over 1,900 patients and controls with the goal of identifying gene variants that segregate with male infertility. And I'll show you a little bit of the progress that we've made in that area. Another consortium that was started about probably 5 years ago, the International Male Infertility Genomics Consortium, is a little bit more broad in scope. So in addition to identifying genetic factors associated with male infertility, we include also some working groups in the context of clinical andrology, as well as functional validation. So we have collaborators in this group that specialize in different animal models, fly models, things like that, as well as in vitro assays. A few of the methods that have been used historically for studying the genetics of complex disease, early on it was linkage analysis, where we identified a disease of interest. We identified families that expressed that disease of interest and looked at other phenotypes that seemed to co-segregate with that disease. And by doing so, investigators were able to narrow down portions of the genome that were involved in that disease. It was definitely an arduous process, and progress was slow using that method. More recently, genome-wide association studies were utilized for a number of complex diseases and a little bit in male infertility as well. Those proved to be relatively unfruitful in the field of male infertility, because these association studies typically look for common genetic variation that explains disease, and that's typically not the case in infertility. More recently, an N of 1 analysis has been employed, and this is based on the genetic architecture that we expect to be involved in spermatogenic impairment, and that is that we expect that there are a lot of regions in the genome that can be impacted and affect infertility. So an N of 1 analysis essentially identifies a single patient that has a complex disease, in this case azoospermia, and compares their genome with thousands, often tens or even hundreds of thousands of controls. In this way, we're able to identify
variation in the genome that's common and that exists in fertile individuals. And we're able to, with that comparison with the diseased individual, identify regions of the genome that typically aren't changed in control populations, and that helps us to narrow in on genes that and gene variation that is involved in infertility. And lastly, de novo analysis, so identifying de novo or new mutations that arise in a generation. And this is done by comparing the genomes of both parents with the offspring and looking for differences that were not inherited from the parents. And in this way, we can identify changes that again might have arisen de novo and cause azoospermia. So what have we learned so far? I'll talk a little bit about the studies that we've done with Gemini. And this is sort of phase 1 of the study. This is after we had sequenced 926 individuals with azoospermia. There's a lot of information on the slide, but essentially the take home is that in about 1 in 5 of these individuals that we've sequenced, we've identified a plausible candidate, a gene variant that we think explains azoospermia. There's certainly a lot more that we need to do to validate those findings, but we've had relatively good success with that first phase of the study. Some other things that we found, we've looked at a sub population of our patients and those that have recent consanguinity. In those cases, it's much easier to identify a causal variant, and we were able to do so in about 3/4 of patients with consanguinity, whereas the rate of diagnosis in men without consanguineous past is about 15%. Importantly, about 2/3 of the genes that we identified had not been described previously, while 1/3 have been previously implicated in infertility, either in men or in mouse models. Some of the other efforts by investigators. So Joris Veltman is one of the steering committee members in the IMIGC consortium, and he comes historically he studied developmental disorders and transitioned to male infertility because of an interest in this relatively underexplored area. And so he applied the de novo genetic analysis to 189 couples, or 189 men and their parents, to evaluate the presence of de novo mutations in those patients. And he did find a significant enrichment that de novo mutations were more common in infertile men than in controls, which is good proof of principle that de novo mutations are a significant contributor to male infertility. Another member of the consortium, Frank Tudelman from Münster, did a study similar to the one of Gemini. He analyzed over 600 men with azoospermia, and again identified plausible genetic variants that explain the disease. In this case, in about 8.5% of men. In addition to those sort of fundamental studies, we've been able to aggregate the data across all of those studies. Sheila Kraus from Florence gathered all of the genomic data from over 2,000 men derived from the studies that I explained previously, and she looked specifically at the X chromosome, where we believe a significant portion of male infertility variants would reside. In this study, she found recurrent mutations in about 50 different genes that seem to segregate with male infertility. And so again, lots of progress, but much work yet to do. These are examples of other products of that research.
where again, rather than just identifying the genetic variants that we think are involved, we've been able to dig a little bit deeper and look at specific gene networks and families and look for recurrent variants in specific genes. And in many cases, we've found those and identified pathways whose disruption does seem to result in azospermia. Just as sort of a summation slide, and this is a busy one, but this is a nice systematic review that was put together by a number of collaborators where they evaluated literally tens of thousands of publications targeted at genetics of male infertility, and were able to summarize the role, the evidence for a role of many genes in infertility, and not only in azospermia, but a number of different phenotypes. In all, they identified 120 different genes with at least a moderate evidence for a role in infertility. And I really think that that number will likely double in the next couple of years, just because of the tools that are now available and the progress that we're making in this space. So what do we do after we identify genes that are probably involved in male infertility? Well, one of the things that's necessary and that continues to happen is replication. So we need to see the events, the genetic variation that we identify in our populations, in other populations, and that work is ongoing by many investigators in the field across the world, which is great. The other is functional validation. We need additional levels of evidence that gene variants are responsible for a disease. And I'll talk a little bit about some of that in the next couple slides. So one of the fairly new areas of study is single cell RNA sequencing. This has been applied in a number of diseases, a number of tissues, to understand the gene expression architecture of different tissues and disease states. It's a kind of a neat plot, but essentially each of the dots that you see there represents the aggregate gene expression profile of a single cell. So this graph represents tens of thousands of cells from the testis. And as we organize those in two-dimensional space by summarizing essentially the signature of RNA expression in each cell, we see some cells are very related to one another. We see others that are different. We can actually track the process of spermatogenesis. So this long snake-like structure, we see spermatogonia there in the center, and those progress through development to spermatocytes and spermatids, and finally mature spermatozoa. We see accessory Leydig and Sertoli cells. With this tool, we are able to identify subtle differences in gene expression that give us a clue as to what gene pathways are disrupted in specific phenotypes. We recently applied this to Klinefelter syndrome to understand at the molecular level what might be causing infertility in those men that carry an extra X chromosome. And in that case, we did identify that the X inactivation factor was incompletely expressed in men with Klinefelter syndrome, which resulted in overexpression of X linked genes, and likely explains the problems with spermatogenesis in that population. I'll talk just briefly to finish up about another study that we've recently started, and that is to look at germline mutation frequencies in infertile men. We heard from Dr. Eisenberg this morning, and that there are a lot of comorbidities, other disease states that are associated with male infertility, and we really don't understand all of the mechanisms that underlie that relationship between male infertility and other diseases.
But we think that that one reason is because those men, infertile men, may have an increased propensity for mutations, and so we're exploring that. We're doing that with a technology called duplex sequencing. You may know that that next generation sequencing is not perfect. There are a lot of miscalls and sequencing errors that happen when we're looking at billions of bases, and so the error rate for sequencing is about 1 in 1,000 bases are miscalled. But by using duplex sequencing, and I'll explain that in the next slide, we're able to identify mutations with a much lower threshold for error rate. About 1 in 100 million bases is miscalled using this method. To do it, we use a targeted sequencing approach, and so we can't sequence deeply enough without selecting just a small portion of the genome. So we've identified or designed a panel of about 400,000 bases that target a number of genes important in spermatogenesis, as well as paternal age effect genes. And we sequence that panel very deeply so that we can look at the mutational profile across 8,000 to 10,000 cells in a single experiment. This is a little bit about duplex sequencing with twin strand. So DNA is extracted, enzymatically digested, and then hybridized with barcodes. Each individual fragment gets its own unique barcode at each end of the fragment. After that labeling step, the fragments are denatured. So we have a plus and a minus strand, or two different strands of DNA. We sequence those. And in order for us to call a mutation, we have to see the same genetic change on both strands of the same fragment of DNA. And so in that way, we can eliminate much of the sequencing error that is inherent in next generation sequencing. A couple of results from that study, and these are very new, the last few weeks, where epidemiological studies or population-based studies have estimated that the mutation rate in the genome is about 0.9 times 10 to the negative 8. So a little less than 1 base in 100 million, we estimate to be mutated looking at pedigrees. But when we evaluate mutation rates in sperm, we see 7 to 8 times higher mutation rate than that that's predicted based on pedigree analysis. So that probably indicates, as we might expect, that there's selection in the sperm that are able to fertilize an egg and produce a healthy baby. Likely those sperm that have a higher mutation burden are not able to fertilize the egg or not able to make a healthy embryo. But there are other explanations potentially as well. It may be an underestimate based on the population based approaches for estimating. And so this work is ongoing. Down the road, we want to look at this in infertile men, in men with reduced sperm count, to determine if in fact they do have higher mutation rates, and that we'll have to stand by for that data. So to conclude, over the last 10 years, we've made a lot of progress by applying whole genome approaches and large studies, large patient populations. There continue to be bottlenecks, challenges in functionally validating these variants, and that will again require a lot of effort by a lot of different investigators. And we expect that novel genomic assays, even those that haven't been conceived yet, will help us to make additional progress in this area. The hope down the road is that we'll
get enough information about what's going on at the genomic level in infertile men to be able to apply this clinically. Obviously, that's the goal, to be able to have other markers like karyotype with Klinefelter syndrome and AZF screening, to be able to give men who are infertile a diagnosis to help them understand what is actually causing their infertility. And ultimately, the hope would be that we would be able to identify interventions that might help to rescue spermatogenesis and give them a chance at fatherhood for men that can't make sperm. I'd just like to conclude by acknowledging a huge team, and this is really only part of it that has been involved in this work, as well as funding from the NIH that has supported much of this work. And with that, I appreciate your attention and would be happy to talk to any of you further about this after the program. Thank you, Dr. Aston, and thank you for your wonderful and brain-charging lecture. Thank you. За дараагийн хэлтгэгч маань Южи Эндо, Япон улсын Курашики их сургуулийн IVF центрт ажилладаг. За 2013 онд Окаяамагийн их сургуульд докторийн зэрэгээ хамгаалсан. Докторийн зэрэгээ яг нөхөрчгийн reproductive medicine гэдэг энэ чиглэлээр докторийн зэрэгээ хамгаалаад одоо Курашики их сургуульд ажиллаж байгаа. За судлаач маань single sperm vitrification буюу cryotop гэдэг тийм топон дээр зөвхөн нэг спермийг хөлдөөж хадгалдаг энэ аргачлалыг Японд нэвтрүүлсэн. Тэгээ энэгээрээ олон улсад хэд хэдэн пейперийг хэвлүүлсэн. 19 онд мөн яг манай энэ хуралд маань оролцож тэр нэг сперм хөлдөөж хадгалдаг тэр аргаа танилцуулж ирсэн. За өнөөдрийн хувьд бол яг тэр илтгэгч маань Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сая нөгөө үрийн шигний шинжилгээ лабораторийн аргачлал маань шинжлэгдэж гарсан байгаа. Тэгээ энэ аргачлалын талаар танилцуулах болно. Окей. Thank you for introducing me, Dr. Aoud, and thank you for calling me here again. So my name is Yuji Endo from Japan. And my responsibility is good practice for sperm cryopreservation according to the WHO manual 6th edition. Let's get started. WHO guidelines for semen analysis have been revised for the first time in a decade. It provides important information on semen examination and preparation for clinical evaluation, assessment, cryopreservation, quality control in the semen analysis laboratory, and laboratory examination in the investigation of male sexual and reproductive health. The previous version, published in 2010, including data only for Western countries such as Australia, Norway, United States, Denmark, Finland, France, and the United Kingdom. In current data includes Asian and African countries such as Greece, Iran, and Italy. In addition, we evaluate items were updated, such as sperm DNA fragmentation. Of course, the section of sperm fragmentation was updated. Today, I'm going to discuss the new addition to the latest WHO manual. And I hope you renew your knowledge. Sperm cryopreservation is an important part of the work of many semen analysis laboratories. Tens of years have passed since the last issue, and the semen parameters were gradually getting worse. However, the use of frozen sperm is increasing, especially due to its use in donation programs. The demand for sperm freezing will increase further. The introduction section hasn't changed much for the previous version. However, this emphasized sentence
is the most important in this chapter. Minimizing the formation of ice crystal during the freezing thaw process leads to cell survival. To achieve this goal, you need to learn the theory of sperm freezing. Next, section 2 is reasons of cryopreservation of spermatozoa. Some paragraphs have been added, and I can show some. Some cryopreservation has rapidly developed worldwide for the patients on further use, autologous, future use, autologous art, or use for donor banking, homologous art. Since the first successful human sperm cryopreservation in late 1940s, current data do not find any important difference in clinical results when using cryopreserved sperm or fresh sperm in earth. Some reports have mentioned that sperm's DNA fragmentation would be increased after cryopreservation. The high level of the DNA fragmented sample would cause IVF failure. The texts have also mentioned the cryotank control. The tank should be alarmed for level of nitrogen. This is very shocking news from the US. The clinic have lost more than 4,000 eggs and embryos because the liquid nitrogen tank is run out. Despite the fact that the clinic had liquid nitrogen monitoring system, the alarm was off. The alert didn't work well when the temperature inside the tank was rising because it was Saturday night and the staff was off. No one noticed the continuing rise in the temperature. As a result, all eggs thawed. The same accident has been reported in other clinics. It was all due to human error. When the broken tank cannot keep low temperature, the surface is covered with frost. Covered with frost, and you can find it easily if you notice. However, it is unpredictable when the tank damage will occur. Each tank should be replaced every 15 to 20 years to prevent sudden damage to the cryotanks. There are several types of alert systems measuring weight, surface temperature, and liquid nitrogen level. In my laboratory, the cryotanks are equipped with log P curve that can measure the tank surface temperature. If the cryotank has sudden damage, the surface temperature of cryotank has dropped by 10 degrees Celsius in just 7 minutes. The system can notice the incident and the emergency alarm goes off. And it can send the error message to my PC or mobile phone. I can immediately notice the error, even on holidays. Next section, latest publication also mentions the risk assessment of cryopreservation and storage of human semen. For staff safety, personal protective equipment should always be available. I wear goggles and gloves during the freezing procedure. Also, I recommend wearing closed shoes and an apron to protect oneself from liquid nitrogen injury. The laboratory also equipped with the alarm system for the detection of low atmospheric oxygen level. Although liquid nitrogen is not toxic, it has major life-threatening hazardous properties because the liquid can evaporate very quickly, producing about 700 times its own volume of gas. It can efficiently displace air to create an atmosphere that is unable to support life. Under the 18% of its level,
you are exposed to a dangerous environment. If the O2 concentration drops below 8%, you will die. Therefore, it is highly recommended to install an O2 alert system in the cryotank room. It is also very important that 2 or more people enter the cryotank room together, working in a lifesavers for each other. Or if not, you need to warm outsiders before entering the room. Good practice is also needed to prevent the risk of cross-contamination. Separate tanks for each virus, HIV, HBV, or HCV. Perform cryopreservation of each patient separately. Sanitize all the surface at the end of each procedure. Use of sterilization of liquid nitrogen using a UV lamp, and decontamination of frozen specimen before warming. And then you should check the transmitted infection. The cryotanks are always contaminated with bacteria and debris. In my research, ice crystals were deposited on the bottom of the tank, and it looks like very dirty water. Also, at the bottom of the tank, there are many debris, cotton, and dust. The tank bottom is not clean. 3 types of gram-negative bacilli that are resistant to low temperatures were detected from the bottom of the cryotank. It is recommended to clean the tank every year. This shows how to clean the cryotank. 1. Liquid nitrogen evaporates completely in a ventilated room. 2. The emptied tank was flushed with non-sterile water and dried at room temperature in the inverted position for several days. 3. After the water was dried completely, the inside of the tank was sterile with 70% ethanol. 4. Refill the sterile liquid nitrogen. We can easily repair it using the UV waves by neutralizer box. It was from Italy company. The next section is the semen cryopreservation protocol. Here, some good practice for cryopreservation semen. The latest manual recommends that all procedures be performed under a Class A hood in the classified room. A Class A room means level 5 of ISO standard. However, if you fall below this standard, there is no reason to refuse storage. The freezing medium should, if possible, be commercially manufactured, certified, and approved for therapeutic use. I also would not recommend the use of egg yolk-based cryoprotectant. Egg yolk is an animal product, and there may be a risk of contamination from feed and the environment. The latest freezing methods have also been developed in 10 years. Fast vapor freezing can produce adequate results. Place the straw in liquid nitrogen vapors at about 10 centimeters above for 8 to 10 minutes. The manual introduces a unique item called a filling tip that can prevent the end of straw from being directly contaminated with semen. This disposable product keeps the outside of straw clean. I have never got one, but I try it as soon as possible. Next, the sewing procedures. Using a warming block when sewing the sample. Instead of using the hot water, it can easily be decontaminated each time you use it. Next, the sewing. Okay, so sorry. The manual recommends the use of. Oh, sorry. So, just a moment. So, if you cutting the straw, you should
clean glove should wear the clean gloves and sterile cutter, sterile scissors, and not use their just wiping the scissors and again cutting the straw. The IVF is a reproduction medicine, so we should use the sterile items every time. The manual recommends the use of witness for recording. If the patient decides not to use frozen sperm for further treatment, the sample should be discarded with checking the data. Next, the latest publication introduces the modified freezing protocol for oligospermia and surgically retrieved spermatozoa. If the ejaculated semen or biopsy tissue have very little sperm, specialized techniques are needed to freeze it. I have developed an effective single sperm cryogenization method using the non-biotic carrier, cryotop, and cell sleeper. I have also reported the first successful live birth report and published 3 papers. The latest review evaluates the cryotop and cell sleeper method. This simple with no ethical issue is especially effective for patients with severe oligospermia and oligospermia. Before moving on the current study, I introduced the purification method using cryotop and cell sleeper. First, I show you the cryotop method. Everyone will know the cryotop from Kitazato. It is a device for oocyte and embryo purification. Cryotop has been applied in over 100 countries. You may have experience using one. This is a cryotop from Kitazato. First, deposited a purification solution on the cryotop strip, and then aspirate the sperm into the X needle. It is very easy handling with 100 times magnification. Roll the sperm to the purification solution. And immediately move the cryotop to the liquid nitrogen vapor. Press the cryotop 2.5 centimeter above and vitrify it in the surface, liquid nitrogen surface. Next is the warming method. Warm the sperm in a drop covered with 37 degrees Celsius oil and wash it within 2 further drops. And check and relieve the sperm. You can find the sperm very easily. Next, I show the cell sleeper method. This is the closed type of the container, and the tray can be stored in the cryovial. It is available only in Japan. If you need it, I send a sample. Please contact me later. Let's go movie. This is cell sleeper from Nipro. I pick up a sperm using the injection pipette. And making a purification solution 3.5 microliters on the cell sleeper tray. Roll the sperm into the purification solution.
Then place the tray into a cryotube and seal with a screw cap. Keep it 5 millimeter above of the liquid nitrogen for 2.5 minutes. Next is the warming method. Keep the cryotube at room temperature for 1 minute. Take out the tray from the cryotube. Add the 37 degrees Celsius oil. And culture it at the seated stage for 2 minutes. Check the tray and recover spam. It's also very easy. After my reports, the latest 5 clinical reports were published regarding spam freezing with small numbers. Unique non-biotic devices were used for spam freezing, and a total of 40 babies were already born. However, all are very small size case reports, and the evidence is limited because the population of the men with extremely small numbers of spam is quite limited. We need more further studies for this field. Very recently, I published a new article entitled Clinical and Neonatal Outcomes of Individually Vitrified Human Spam with Cryotop and Cell Sleeper in the International Journal of Cryobiology. This study demonstrates the clinical effectiveness of Cryotop and Cell Sleeper, and 1 healthy baby from Cell Sleeper and 2 from Cryotop were born. Cryotop should handle less than 10 spam per device to maintain high results. Cell Sleeper, on the other hand, can store more spam, but the spam motility after warming is low. It is difficult to determine which one is better from this current small case study, and the vitrification of limited number of spam would be performed more efficiently by using some devices with different properties. This article, patient 1 delivered a healthy girl at 37 weeks 4 days by cesarean section. And patient 10 is also 2 babies in different embryo transfer cycles, and the 2 babies were born. And the upper gas score is normal, and the babies are so good. The last section is vitrification. In the manual, the vitrification method has been added to the text over 3 pages. There are open and closed methods, both of which are considered to be inadequate evidence and are experimental procedures. In conclusion, I've highlighted the newly added points. Please read the manual again and use it for your clinical practices. Thank you for listening and attention. Thank you for your lecture and sharing your experience and your advice. So thank you. So дараагийн хэлтгэгч маань Ян Лин гээд Хятадын Хунан их сургуулийн их нэрэн эмнэлэг гэж байдаг. Тэр эмнэлгийн нөхөн үржихүйн ухааны төвд ажилладаг эмч байгаа. Энэ маань өндгөвч сэдэх эмчилгээний талаар бид бүхэнд илтгэлийг зумээр хэлцүүлэх юм аа. Zoom
Hello, Dr. Young. Dr. Young, are you ready? Okay. Okay. Thank you, Chairman's introduction. Good afternoon, experts and professors. I'm Dr. Yang from Provincial Maternal Healthcare Hospital Center for IVF, China. I'm very happy to have the chance to attend the conference. Thank my friend Professor Gao Feng and Professor Ojira by dangerous invitation. My topic today is the application of late follicular stage downregulated lump protocol in IVF-ET. We all know safe and effective access to an appropriate lump outside the key successful pregnancy in IVF-ET. And to do this, we choose an appropriate ovulation in the program. We always think the natural the best, so it is necessary a natural ovulation in the way. Based on the ideas, we have developed the late follicular stage regulation for patients cycle who received IVF-ET assisted pregnancy therapy. We use 0.9 to 1.5 milligram of long-term when the follicle diameter is more than 6 millimeters close to maturity, and that's because the effect is apart. This is the schematic diagram of patients with normal menstrual cycle. We performed transvaginal examination on the 12th to 4th day menstrual when the follicle diameter is 6 millimeters or more. We give 1.5 of long-term GNI preparation. The dosage of GNI is based on the patient's BMI. The interval is 2 to 5 weeks, and the patient can be induced at the time of the menstruation. And then, when the follicles are mature, RSH trigger performed, followed by the transplantation. For PCOS patients with abnormal cycle, we will penetrate the standby body first, and then use letrozole or clamifene to induce ovulation and from bleeding and the protection. The diameter of the Sorry, Dr. Young. 0.9 to 1.7 milligram of long-term GA. Sorry, Dr. Young. This is a schematic diagram for PCOS patients with abnormal menstrual cycle. The maternal condition is ready for pregnancy. Letrozole or clamifene was used to reduce and the symptoms of the Dr. Young. bleeding and Dr. Young. menstrual cycle of estrogen and the progesterone. When the diameter of the dominant follicle is over 16 millimeters, the same dosage of long-term GnRH preparation was injected. Please share your screen. Patients with normal menstrual cycle. Screen. Transvaginal ultrasound was performed 40 to 44 hours after organized injection to determine whether ovulation occurred. According to our statistics, the ovulation rate was less than more than 5%. If there is no ovulation, levels of some RSH are detected on the second or third day of the menstruation after the long-term menstruation. On the second or third day of the menstruation,
take some business and progesterone and to exclude pregnancy. At the same time, the development of sperm follicle was determined by transvaginal ultrasound. Excuse me, Dr. Yan. The results showed that the standard of ovulation induction was reached. Excuse me, Dr. Yan. The next was covalent. First, let's understand the endocrine changes in the lateral Dr. Yang. cycle. Dr. Yang. The theoretical basis for our design of the protocol. Dr. Yan. This is a schematic diagram of endocrine changes in the lateral. The changes of FSH and LH in the normal menstrual cycle and Dr. Yang. ovary, Excuse me. ovary and matrix activity. From the picture, we can see that SH begins to rise slowly in the late phase. The amount of follicles is by the second to a third day of menstrual cycle, FSH rises, and LH rises. At the same time, the two of them cross to form a scissors. It means the emergency of selection. The selected follicle is dominant and other follicles move towards ovulation. The protocol is lateral. The GNIHA is used to reduce and to peak when the dominant follicle is close to maturity and before the appearance of an ultimate which is almost identical. The dominant follicle is very approach maturity. Later protein forms of the ovulation that makes the cell of the mass stop. For having the FSH, LH process in the later cycle identical. The flare up ARTA is three different forms of magic diagram, we can see that the flare of the outcome is to high H level. Well, the high H level in the only follicle and the flare occurs to the formation of however, the flare period after GNIC is the late follicular state regulation protocol overlap with the lateral LH peak. Ovulation and the down regulation were carried out at the same time. It avoided the adverse effects and the local regulation. Protocol is convenient. So it's one-time GNI operation instead of one operation. You can see the couple patients and for hospital infections. The deformation is caused by the
On the second Saturday of menstruation, stimulation can be promoted as well. The most important features of this plus FSH and LH will be inspired after using GNI. The activity is FSH is a fast acting type, which reaches full state under the photo wave. And the structure that slowly is a slow reaction. Only rated in 30 of USDA and approaches before descending only at the statement. This is the schematic diagram of and RH. You can see from the picture on the start of the and the is now using GNI8, but their activity different. FSH is a fast which reaches the 40 seconds and the bottom reaches 1 week later of and starts to get in the second week. However, LH is a slow reacting type. It's only in the first week of using GH and approaches or reaches the 40 seconds only at the end of the second week. In the later the recruiting phase during which a LH level is required. High or level is negative to follicle recruitment. And over time, FSH must be in the second half of follicular recruitment. Back to this again. From this picture, we can see in the later after cycle recruitment of phase with certain LH level. Too high or low LH level is not conductive recruitment. And at the same time, FSH must be involved in the second half of follicular recruitment stage. The characteristics of our protocol design are that the LH level in the late lutein phase does not reach the fully loaded state. The certain LH level for follicle recruitment. The second half of follicle recruitment after menstruation means that the selection is about the endogenous FSH has started to rise slowly with recruitment. From this picture, we see LH level in the phase has not reached the fully loaded state, which can just leave the certain LH level required for follicle recruitment. Meanwhile, the endogenous FSH has started to rise slowly into the need of follicle recruitment. The selection of follicles in lateral cycle completed by the time of FSH, the rise of at the same time, LH increased and FSH decreased.
of animal and are good. The down effect of the decline of RSH and to the formation of dominant molecule in the functional for RSH. The rest of the was begins to start learning as in the late lutein phase, which means the recruitment of follicles begin to occur. By the second to third day of menstrual cycle, FSH decreases and LH rises. At the same time, the two of them cross to form a scissors fork. Means the emergency of selection. That follicle is dominant and other follicles move to attract. The design feature of our when FSH training after distribution becomes a revolving shape with the F, and at the same time, partner the ideal. I think so the leap forward the development of follicles with rooted in the only state. Instead of being selected to form follicle as in the lateral cycle, we can extend the trend of LH after menstruation time, and with the rise of FSH, and at the same time, exceptional SA will be added. An obvious reverse scissors fork shape is formed, thus ensuring an appropriate number of developing follicles. At the late follicular stage, that LH level is required to support the proliferation of granular cell cells and estrogen for preparation for the lutein function in the future. At this time, if the LH level is always low, it is not conducting the proliferation and the maintenance function. This protocol is a long-term GnRHA protocol. Its action period is 28 days, which is close to the time interval from the menstrual maturation of the reproduction cycle. This time of the product design is the effective time of the product may be longer, but it is near the end stage, so the impact on the lutein function is reduced. In short, the lutein function close to the lateral menstrual cycle. Take home message. The patient only uses in RHA preparation for lowering regulation only when there is no need for any intervention and no until and the end of life stage of the company will be done like with of the lateral menstrual cycle. And the scientific nature of this design is that it is suitable for the specific state
It is development. I will conclude my today's lecture with a of just down. Because only become obey it. Thank you for your attention.
Үрийн шингэнээс эр бэлгийн эс ялгах ажилбарт шаардлагатай багаж хэрэгсэл болон уусмал бодисыг бэлтгэн. 15 мл-ийн хуруу шилэнд сепасперм 60% усамлыг 5 мл хийж бэлтгэн. Сепасперм усамлыг 37 градуст халаана. Мөн урьдчилан зориултын саванд үрийн шингэнийг цуглуулан сав болон савны таган дээр үйлчлүүлэгчийн нэрийг бичнэ. Бэлтгэл ажил хангагдсны дараа үрийн шингэний төлөв байдлыг шалгана. Канулыг тариурт холбож үрийн шингэнийг саруулна. Саруулахын өмнө тариурт бага хэмжээний агаар саруулах хэрэгтэй. Стологчийн тавцанд бага хэмжээний үрийн шингэнийг тусаана. Нэг жижигхэн дэх эр бэлгийн эсийн нэвтаршлыг микроскопын хяналтанд тоолно. 1 болон 2 дугаар стологчийн тавцанд үрийн шингэн дуссан эсхийг нягтлана. 1 болон 2 дугаар стологчийн тавцан дахь тоологдсон эр бэлгийн эсийн дунджийг тооцож гаргана. Энэхүү ажиллагааг хийхээс өмнө эр бэлгийн эсийн хөдөлгөөн удаан гэдэг нь мэдэгдэнэ. Жишээ нь микроскопоор харахад ойролцоогоор 1 мл-т 5 сая гаруй эр бэлгийн эс багтаж байдаг. Үрийн шингэний төлөв байдлыг ажигласны дараа эр бэлгийн эсийг угааж цэвэрлэх ажилбар эхэлнэ. Канулыг тариураас салгаж эс фильтрийг холбоно. $37 градуст халааж бэлдсэн 5 мл сепасперм 60% осмол дээр 2-3 мл эр бэлгийн эсийг нэмнэ. Энэ үед эс фильтр дотор эр бэлгийн эсийг үлдээхгүй байх талаас нь анхаараарай. Бэлтгэсэн хуруу шилэнд хийсэн уусамлуудаа центрифугт 400 G эргэлтээр 20 минут эргүүлнэ. Эр бэлгийн эс ялгах ажилбарын дараа угаах процесс эхэлнэ. Центрифугт эргэж байх зуур 3-5 мл сепасперм wash уусмалыг бэлдэж 37 градус хүртэл халаана. Центрифугт эргэж дууссаны дараа сайн чанарын эр бэлгийн эс тунаж үддэг. Тиймээс супернатант буюу дээд хэсгийг соруулж хаян 0.5 мл хэмжээний усамлыг үлдээнэ. Энэ үед доторх хэсгүүдийг холихгүй байх талаас нь анхаарч ажиллаарай.
Шинэ пипетийг ашиглан 3-5 мл сепа-сперм осмолыг нэмнэ. Мөн пипетийг ашиглан сорох, гаргах аргаар доторх шингэнийг холино. Дахин центрифугт 400 G эргэлтээр 20 минут эргүүлнэ. Эдгээр үйл явцын дараа дахин эр бэлгийн эсийн байдлыг шалгана. Шинэ пипетийг ашиглан 0.5 мл уулна.
За та бүхэндээ дахин мэнд хүргэе. За бид хурлын хөтөлбөрийн дагуу дараагийнхаа секшнд шилжиж орж байна. За дараагийн одоо хурлын хэсгийг удирдан явуулна уу хэмээн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн өргөдөл нөхөн үржихийн төвийн их эмч Алгирмаа таныг урьж байна. За мөн бас анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эмгэн физиологийн тэнхимийн багш, анагаах ухааны доктор, дэд профессор, RMC эмнэлгийн гүйцэтгэх захирал Отхоо таныг урьж байна. За одоо бид бүхэнд хөтөлбөр ёсоор 3 илтгэл үлдсэн байгаа. За эхний илтгэгч маань анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн соёлгын сургуулийн багш. Тэгээд энэ багш маань хүний эмч мэргэжлэр төгссөн. Одоо яг эрүүл мэндийн салбарт 7 дахь жилийн ажиллаж байгаа. Хийж байгаа судалгааны сэдв нь бол өргөдлийн чиглэлээр судалгааны ажил хийдэг. 2017 онд анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн санхүүжилтээр хийж байгаа хүн амын дунд тархалтын өргөдлийн тархалтыг тодорхойлох судалгаан дээр ажиллаж магистрийн зэрэгээ хамгаалсан. За өнөөдөр судлаач маань бид бүхэнд энэ vertical гэдэг энэ асуумжаар яг энэ нөхөн үрчгийн насны өргөдөлтэй хүмүүсийн амьдралын чанарт ямар өөрчлөлт орсон бэ гэдэг талаарх илтгэлийг хэлэлцүүлнэ. Тэгээд судлаачаа энэ дээр өрөө илтгэлийн талан саярхаа хэлээ. Нэг. Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За нөхөн үрчгийн хамааралт амьдралын чанарыг вертикал асуумжаар тодорхойлсон сэдвийн судалгааны ажлыг та бүхэндээ танилцуулъя. За дэлхийд дахинд анхдагч өргөдлийн тархалтаар манай улс бол анхдагч өргөдлийн тархалт бага боловч хоёр дахь өргөдлийн тархалтаар бол өндөр улсын тоонд орж байгаа. Гэхдээ энэхүү судалгаа маань бол хүн ам зүйд суурилсан судалгааны үр дүн байна. Тэгэхээр 277 судалгаа эрүүл мэндийн судалгаан дээр үндэслээд 2010 онд гарсан юм судалгааны үндэслэл байгаа. Харин бид Монгол улсын хүн амын дунд өргөдлийн тархалтыг хүн амд суурилсан судалгааны загвараар 2016 онд ихсэн төслийн үр дүнгээр бүсчлээд Монгол улсын нийт өргөдлийн тархалтыг хүн амд илрүүлсэн байдаг. Энэ судалгаагаар бол нийт өргөдлийн тархалт маань ерөнхийдөө 8.2% гэж үр дүн гарсан байна. За тэгээд энэхүү слайдаар юуг харуулж байна гэхээр манай улс ер нь энэ нөгөө социализмын дараах улсууд, энэ Төв Азийн улсуудад одоо IVF клиник одоо гэхдээ энэ бол 2010 онд хийгдсэн судалгаа юм тий. Одоо тоо баримт бол харьцангуй бага байгаа. Гэхдээ сүүлийн жилүүдэд бол манай улсад энэ үршилжүүлэн суулгах эмчилгээний төвүүд бол одоо хөгжиж байгаа. Одоо бид бүгд мэдж байгаа. Тэгэхээр энэ тусламж үйлчилгээ нь хөгжиж байхад энэ нөхөн үрчхүүн асуудалтай хүмүүсийн амьдралын чанарыг үнэлэх гэдэг асуудал бол их чухлаар тавьж байгаа. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол амьдралын чанарыг тухайн хүний амьдрч буй соёл үнэт зүйл тогтолцооны хүрээнд бий болсон ер нь амьдралынхаа байр суурийг одоо хүлээн авах ойлголтоо гэж тодорхойлсон байдаг. Өөрөөр хэлбэл амьдралын чанар гэдэг нь объектив хандлагад үндэслэгдсэн өвчтний биеийн хүчний сэтгэл зүй, сэтгэл хөдлөлийн ба нийгмийн үйл хөдлөлийг нэгтгсэн тодорхойлт гэж ойлгож болно. За янз бүрийн хүчнүүдийн үед амьдралын чанарыг тодорхойлсон юм одоо уламжлалт юм аргууд байдаг. Жишээ нь чихрийн шижингийн үеийн мэдрэлийн хүчний үеийн хавдрын за сэтгцийн хөнгөлөлт хэмжлэгээний үе гэдэг. За тэгээд энэ олон улсад хэрэгжилж байгаа нөхөн үрчхүүн одоо асуудалтай хүмүүсийн амьдралын чанарыг үнэлэх юм асуумж бол олон улсад одоо бэгдсэн байдаг. Тэгэхээр нөхөн үрчхүүн асуудалтай хүмүүсийн энэ сэтгэл зүйн амьдралын чанарт нь энэ сэтгэл зүйн байдал одоо ямархуу байдлаар нөлөөлдөг юм а гэдэг энэхүү зурган дээрээс та бүгд харж байна. Өөрөөр хэлбэл энэ эндометриоз хэмээх хүчтэй хүмүүс одоо энэ урлагаар дамжуулаа тий бие махбод нь ямар их сэтгэл зүйд нь одоо өөрчлөлтүүд илэрдгийг энэхүү зургаас бол харуулсан байна. За тэгэхээр өргөдөл болон нөхөн үрчхөд туслах технологи нь амьдралын чанарт нөлөөлдөг. Өөрөөр хэлбэл энэ репродуктив технологиуд маань өөрөө амьдралын чанарт нөлөөлдөг. Мөн эсвэргээрээ амьдралын чанар нь өөрөө хүчтний зам байдал болон эмчилгээний үр дүнтэй шууд холбоотой байдаг гэсэн үг. За тэгэхээр энэхүү одоо зурган дээрээс юу харагдаж байна гэхээр IVF цикл ихсэх тусам одоо амжилттай болох хувь нэмэгдэж байгаа. Гэхдээ энэ дөрөв дэх циклээс эхлээд нөгөө эмчилгээнээс одоо гарах хүмүүсийн тоон бол ихсэж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл амжилттай болох хувь ихсэх тусам хүмүүс эмчилгээнээсээ татгалзах гарчаад байгаа юм дүр зураг хадгалж. За тэгээд энэ одоо гарч байгаа байдлыг үе шатаар нь ингээд аваад үтсэн байна л да. Жишээ нь энэ эмчилгээний ерөнхийдөө 1
2, 3 дугаар үе шатуудад бол ихэнхдээ дандаа хүчтний өөрийнх нь шийдвэрийн дагуу одоо эмчилгээнээс татгалзаж байгаа. Тэгэхээр хүчтний тэр 3 дугаар үед буюу одоо өргөдлийн яг эмчилгээний өмнө одоо бас эмчилгээнээс татгалзах юм тохиолдлууд байна. Эмчилгээний тэр одоо 5 дугаар тохиолдолд 5, 6 дугаар үе шатуудад бол ихэвчлэн эмчийн шийдвэрээр бол эмчилгээг бол зогсоож байгаа юм дүр. Тэгэхээр яагаад энэ одоо эмчилгээнээс хүмүүс татгалзаад гараад байгаа юм бэ гэдгийг судалж үзсэн байгаа. Тэгэхээр энэ графикаас харахаар сэтгэл зүйн стрессүүд, emotional стресс нь өөрөө хамгийн их хувийг эзэлж байна гэж байгаа. За тэгээд энэ нь бол өөрөө яг одоо хүчтний өөрийн шийдвэрээр энэ стрессээс болоод байна гэж үзэж байгаа. Тэгэхээр бид ямар зорилго тавьсан бэ гэхээр өргөдлийн үед нөхөн үржих хамааралтай амьдралын чанарыг тодорхойлж түүнд нөлөөлөх зарим хүчин зүйлийг судлах хэмээх зорилгыг тавьсан. Энэ зорилгоор дараах 2 зорилтыг зөвшөөрсөн. Нөхөн үржих хамааралтай амьдралын чанарыг үнэлэх асуумжийн найдвартай хүчин төгөлдөр байдлыг үнэлээд өргөдлийн үед нөхөн үржих хамааралтай амьдралын чанарыг тодорхойлж түүнд нөлөөлөх хүчин зүйлсийг эмчилгээний үе шаттай уялдуулан судалсан байгаа. За тэгэхээр бид уг судалгааг бол нийтдээ 315 оролцогчийг хамруулан аналитик судалгааны агшингийн загвараар хийж гүйцэтгсэн. За нийтдээ өргөдөлтэй хүмүүсийн 40% нь амьдралын чанар ерөнхийдөө бага байх магадaltaй гэж олон улсад үзэж байгаа учраас энэ тооцооллын дагуу төвийн хэмжээг бол 300 хэмээн тодорхойлсон. За судалгаанд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тодорхойлолтоор өргөдөлтэй болох нь тогтоогдсон. За мэдээж уншиж бичиж ойлгох чадвартай судалгаанд оролцохыг зөвшөөрсөн юм оролцогчдыг хамруулсан байна. За бид вертикал асуумжийг бол албан ёсны зөвшөөрөлтөөр 3 үе шаттайгаар орчуулан баталгаажуулаад үнэлгээг нь бол албан ёсны үнэлгээг нь одоо Cardiff их сургуулийн вебсайтн дээр аргачлалын дагуу үнэлгээний системээр үнэлж боловсруулалтыг хийсэн. За бид асуумжийг авахдаа ерөнхийдөө Google форм ашиглаад IVF Support Mongolia пэйж хуудасаар өргөдөлтэй нийтдээ 315 оролцогчийг хамруулж судалгаанд хамруулсан байна. За энэ вертикал гэдэг асуумж маань өөрөө ер нь өргөдөлтэй хүмүүсийн амьдралын чанарыг үнэлэх алтан асуумж, алтан стандарт гэж үзэж байгаа. Одоогор бол 48 хэл дээр орчуулагдсан, 49-т нь одоо монгол хэл дээр орчуулагдан гарах гад бид бүгд эцсийн одоо үе шатн дээр явж байгаа. За энэ маань бол энэ асуумж маань ерөнхийдөө Европын нөхөн үржихуйн нийгэмлэг, Америкийн нөхөн үржихуйн нийгэмлэг болон энэ Merck Serono гэдэг эмийн компани, за тэгээд Cardiff University гэдэг энэ их сургуультай 4 байгууллагын хамтарсан ийм боловсруулсан асуумж. Ерөнхийдөө олон улсад хэрэгжилж байгаа хамгийн анхны validated хийгдсэн амьдралын чанарыг үнэлэх асуумж гэж үзэж байгаа. За бид энэ асуумжийг одоо азтай байдлаар гэх юм уу энэ яг одоо энэ асуумжийг хийсэн профессор Джеки Боюнтай одоо холбогдоод тэгээд албан ёсны зөвшөөрлийн дагуу ерөнхийдөө орчуулсан. За ихэнхдээ орчуулгахдаа бид нар яасан бэ гэхээр англи хувилбарыг баталгаат орчуулганд авчгаар орчуулаад за түүнийг эргээд буцаад монгол хэл рүү орчуулад за тэгээд их барих эмэгтэйчүүдийн эмчээр орчуулгыг хянуулад за ойролцоогоор 30 оролцогчоор уншуулад нөгөө ойлгомжтой байдлыг магадгүй нөгөө соёлын ялгаатай байдлаас болоод бас зарим асуумжууд энэ төр буруу ойлгогдох магадлал байдаг учраас уншуулж одоо найдвартай байдлыг шалгасан байгаа. За ингээд энэхүү вертикал асуумжууд ерөнхийдөө 34 асуулгаас бүрдэж байгаа. За эмчилгээний болон core vertical гэсэн ийм хоёр хэсэгтэй. За ерөнхийдөө дотроо ийм одоо 6 дид нэгжээс тогтож байгаа. Тэгэхээр emotional буюу энэ сэтгцийн одоо зан төрхийн өөрчлөлт жишээ нь амьдралын чанарт сөрөг сэтгэл хөдлөл жишээ нь атаархал, дургуутсал, уйдгар гуниг, сэтгэлийн хямрал хэрхэн нөлөөлж байгааг харуулдаг бол за mind body score гэдэг байгаа. Энэ оноогоор бол өргүүдэл нь бие махбодын эрүүл мэндийг жишээ нь ядрах, өвдөх, за тухайлбал танин мэдхүүдээр жишээ нь анхаарал төвлөрөл. За мөн зан төлөвт жишээ нь өдөр тутмын үйл ажиллагааг тасалдуулах, амьдралын төлөвлөгөөгөө хойшлуулах тийм энэ бүгдэд үзүүлэх нөлөөг бол энэ mind body scale мань тодорхойлж байгаа. За relational score бол юуг үзүүлж байгаа юм бэ гэхээр нөхөн үржихүй асуудал нь хосын харилцааны бүрдэлгүй эсвүүд хэрхэн нөлөөлж байгаа. Жишээ нь бэлгийн харилцаа, за хосууд хоорондын амлалт тийм харилцаа холбоо хэрхэн нөлөөлж байгааг харуулж байгаа. За нийгмийн оноо бол social оноо маань бол нөхөн үржих асуудал нь нийгмийн харилцаанд хэр зэрэг нөлөөсөн. Жишээ нь нийгмийн оролцоо, тэ нөгөө хүлээлт, ялгарлан гадуурхал, утаанд оромжлол, тэ нийгмээс үзүүлж байгаа дэмжлэг зэргийг бол илэрхийлдэг бол за treatment эмчилгээний орчны оноо бол өргөдлийн эмчилгээний бүртэмж ба чанар нь өөр амьдралын чанарт хэрхэн нөлөөлж байгаа юм бэ харуулж байгаа. За одоо бид нар бол treatment эмчилгээ төвчих чадрын оноо гэж орчуулж байгаа. Эмчилгээний үед биеийн болон сэтгцийн шинж тэмдгүүд нь хэр зэрэг мэдрэгдээд энэ нь өдөр тутмын амьдралдаа хэрхэн нөлөөлж байгааг бол энэ 3 дугаар үдийд нэгж маань бол харуулж байгаа. За бид судалгааны үр дүн ингээд танилцуулахад ихэнхдээ бол судалгаанд нийтдээ 98% нь бол ихэнх нь эмэгтэйчүүд хамрагдсан. За 5 эрэгтэй хамрагдсан. Тэгээд энэ 5 байсан учраас статистик одоо боловсруулалт ялгаануудыг гарах боломжгүй байсан учраас ерөнхийдөө эмэгтэй дээрээ боловсруулалтыг хийгээ авсан байгаа. За дундаж нас бол 35 нас байсан. За ингээд асуумжийн дотоод найдвартай байдлыг бид нар Кромбах альфа тестээр
шалгаж үзсэн. Ингээд бол ерөнхийдөө ихэнх энэ 6 дэд нэгжүүд бол нийт оноонууд бүгд 0.7-оос дээш гарч байгаа нь энэхүү асуумж маань бол найдвартай дотоод байдал нь бол доктортой байна гэж бол бид дүгнж байгаа. Тэгэхээр энэ асуумж бол хэрэгжилж болно гэж бид үзэж байгаа. За нийгэм эдийн засгийн хөгжлийг аваад үзэх юм бол боловсролын хувьд судалгааны таамагчид ихэнх нь бол дунд боловсролтой. За өрхийн орлогын хувьд бол ихэнх нь 1-ээс 2 сая төгрөгийн орлоготой оролцогчид байсан. За хүүхдийн тооны хувьд бол хамгийн ихтэй 3 хүүхэдтэй. Тэгээд ихэнх одоо хамгийн их давтагдсан утга бол ихэнх нь одоо хүүхдгүй. За өргөдөлтэй байсан дундаж жил бол 7.5 жил. За IVF эмчилгээ хийлгсэн дундаж хамгийн ихтэй 6 хийлгсэн байгаа. Хамгийн багадаа 1 хийлгсэн. Тэгээд хамгийн их давтагдсан утга бол 1. Тэр ихэнхдээ хамгийн их 1 удаа IVF эмчилгээ хийлгсэн. За эмчилгээний үе шатын хувьд бол эмчилгээний үе шатыг бид нэр зөвлөгөө авах, оншилгоо, за тайминг арга, за тэгээд эр бэлгээсийг өндөд цацах, за тэгээ өндгөөс оруулах, үршилжүүлэн суулгах ажиллбар хийлгэж байгаа үе шатууд дээр байгаа оролцогчдыг хамруулсан байна. За ингээд бидний хамгийн гол гаргаж ирж байгаа оноо бол нийт оноо буюу total score. Энэ total score бол 46 гэж гарч байгаа. Тэгэхээр энэ оноо маань 100-уугаа дөхөх тусмаа амьдралын чанар сайн байна гэж үзэн. Тэгэхээр амьдралын чанар бол 46 гэж үнэлэгдсэн. За хамгийн өндөр одоо оноо бол тэр харилцааны оноон дээр 66.5 гэж байгаа. За бусд нь бол 43-аас 50 эдийн хооронд бол ингэж үнэлэгдэж байна. За амьдралын чанарын оноог бол бид нэр хүүсээр харуулсан. Тэгэхээр энэ дээр нөгөө эрэгтэй хүүсэн дээр 5хан оролцогч байсан учраас дээд хязгаар маань бол нэлээд өндөр гараад статистик ач холбогдлын ялгаа бол илэрхгүй байгаа. Тэгэхээр эрэгтэйчүүдийн тоог нэмэхэд бол энэ ялгаа гарна. Гэхдээ энэ зургаас харахад бол эрэгтэйчүүдийн амьдралын чанарын оноо өндөр байгаа. Тэгэхээр эмэгтэйчүүдэд илүү өргөдөл бол хүнд хэлбэрээр одоо эмошнод амьдралын чанарт илүү нөлөөлж байна гэдэг дүгнэлтийг гаргаж байна. За ингээд насны бүлгүүдээр бас авч үзсэн байгаа. За насны бүлгүүдэд бол эдгээр бүх оноонууд бол статистик ач холбогдол бүхий ялгаа бол илрээгүй. Гэхдээ нас болон амьдралын чанарын оноо хоорондын хамаарлыг тодорхойлж үзэхэд за нөгөө emotional score, нийгмийн оноо, эмчилгээний орчин, за тэгээд тэр core vertical гэдэг оноонуудтай нас бол сул эерэг хамааралтай байгаа. Тэгэхээр нас нэмэгдэх тусам амьдралын чанарын оноо бол бага зэрэг ихсдэг гэдэг дүгнэлтийг эндээс хийж болох нь. За нийт оноо болон насны хооронд ч ихсэн одоо сул эерэг хамаарал ажиглаж байгаа. Тэгэхээр нас нэмэгдэх тусам амьдралын чанар нь одоо бага зэрэгээр дэвшилж байна гэдэг үр дүн гарч байна. За энэ дээр бас хамгийн сонирхолтой үр дүн энэ дээр бас гарч байгаа. Амьдралын чанарыг боловсролын түвшингөөр нь 3 бүлэгт ангилаад бага дунд өндөр гэдээ ангилаад үзэхэд харилцааны оноон дээр боловсролын түвшин бага байхад энэ амьдралын чанарын харилцааны тэр оноо бол бага гараад байна. Тэгэхээр боловсролын түвшин бага байх тусмаа нөгөө хосыг ойлгох, нэг ойлгох энэ боломж бол ерөнхийдөө бас бага байна гэдэг нь бол эндээс харагдаж байгаа. За мөн одоо тэр emotional score дээр бас ялгаа авахгүй адилхан бага байх тусмаа энэ оноо маань бол сөрөг сэтгэл хөдлөлүүд нь илүү байна гэсэн үг. За амьдралын чанарын оноог эмчилгээний үе шатаар гаргаж үзсэн. Тэгэхээр тэр доотлол дээр бол бүх оноонуудыг тэр доотлол слайдн дээр бүх оноонуудыг гаргасан байна. Тэгэхээр зөвлөгөө авах үед ерөнхийдөө амьдралын чанарын оноо өндөр байгаа. За тэгээ онцлогооны үе, тайминг аргууд хийгдэх үе хүртэл нийт оноонууд ерөнхийдөө амьдралын чанарын оноонууд буураад тайминг одоо арга дээр хамгийн бага түвшинд ирээд тэгээ түүнээс цаашаа бол энэ оноонууд бүгд амьдралын чанарын оноонууд бол нэмэгдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө энэ цаад санаа нь бол нөгөө өргөдлийн эмчилгээнд айгүйх юм хүлээлт байдаг юм аа, хүлээлт байдаг юм байна гэсэн үр дүн эндээс бол харагдаж байна. За амьдралын чанарын оноог одоо хүүхдийн тоо болон хүүхдтэй болсон жил болохыг хүссэн жилийн одоо хамаарлыг энэ дээр харуулж байна. Тэгэхээр энэ доотлын зурган дээр бол хүүхдтэй болохыг хүссэн жил нэмэгдэх тусам амьдралын нөгөө харилцааны оноо маань 3 хамааралтай байна. Тэгэхээр хүүхдтэй болохгүй удах тусмал нөгөө харилцааны асуудлууд маань илүү одоо амьдралын чанарт илүү их нөлөөлөд байна. За дээрэс нь нөгөө анхдагч болон хоёр дахь өргөдөлтэй буюу огт хүүхдгүй одоо анхдагч өргөдөлтэй хотууд дээр бол энэ амьдралын чанарын нийт оноо маань бол бага гарч байгаа. Тэгэхээр өмнө нь нэг юм уу хоёр хүүхдтэй хүмүүс дээр бол амьдралын чанарын оноо хэрцэн өндөр гарсан байна. За амьдралын чанарын оноог бол энэ бас IVF цикл хийгдэж байгаа циклүүд дээр харуулсан байгаа. Тэгэхээр 3 удаа үр шилжүүлэн суулгасан, мөн 5 болон 6 удаа үр шилжүүлэн суулгасан бүлгүүд дээр амьдралын чанарын оноо хамгийн бага гарч байна гэсэн. Гарч байгааг энэ дээр бол харуулж байна. За бидний судалгааны ажлын дүгнэлт юу гэхээр нөхөн үржихүй хамааралт амьдралын чанарыг үнэлэх вертикал асуумжийн Монгол хувилбарын дотоод хүчин төгөлдөр найдвартай байдал сайн байна. Тийм учраас энийг бид нэр цаашид ашиглаад
өөрсдийнхөө үйл ажиллагаанд хэрэглээд явах бүрэн боломжтой. Үргүүдэлтэй Монгол эмэгтэйчүүдийн нөхөн өрчгөө хамааралтай амьдралын чанарын оноо 100-аас 46 байгаа ба энэхүү оноонд нас эмчилгээний үе шат боловсрол үргүүдэлтэй байсан хугацаа маань харилцан адилгүйгээр нөлөөлж байгааг бол харуулж байна. Тэгэхээр энийг бас цаашид бид нэр дэлгэрүүлэн судлах шаардлагатай. За тэгээд энэ дээр дэлхийн маш олон улсуудад энэ вертикал асуумжийг ашиглаад одоо оноонуудыг бол ерөнхийдөө хийж байгаа. Ингээ Канада, Герман гэл тэ. Тэгэхэд бол ерөнхийдөө манай одоо энэ үргүүдэлтэй хүмүүсийн амьдралын чанарын оноо маань бол ерөнхийдөө нэлээд одоо бага түвшинд үнэлэгдсэн байгаа. Тэгэхээр энийг одоо цаашид сайжруулах, өөрөөр хэлбэл үргүүдлийн тусламж үйлчилгээндээ илүү их одоо дэмжлэг, сэтгэл зүйн болон тэр бусад дэмжлэгүүдийг үзүүлэх нь энэ эмчилгээний үр дүнг бол нэмэгдүүлж болно гэдгийг бол та бүхэнд хэлэх гэсэн. За анхаарал хандуулсанд баярлалаа. За баяр. Дараагийн илтгэгчийг урьж байна. Улсын 1-р төвийн эмнэлгийн урлагийн андердоггийн төвийн их эмч Нэгмар Суран таныг урьж байна. За Нэгмар Суран эмч маань бол эрэгтэйчүүдийн үргүүдлийн асуудал болон нөхөн өрчгийн үйл ажиллагааны алдагдлаар бол өрмөц судалгаа шинжилгээний ажлыг бол хийдэг. Гадаадд бол 3 өгүүлэл, дотоодод 17 одоо хэвлэлсэн бүтээлтэй ийм судлаач эмч байна. За илтгэлд нь амжилт хүсье. Сайн байцгаана уу? Эрдэмтэн багш эмч судлаач та бүхний энэ өдрийн амрыг ирээ. За судалгааныхаа ажлын түнг танилцуулж илтгэл тавих боломж олгосон хурлын зохион байгуулагч болон дараалагч нарт баярлалаа. За азоспермд нөлөөлөх хүчин эрсдэлт хүчин зүйлийг судалсан дүнг танилцуулъя. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тодорхойлсноор азосперм нь гэдэг нь давтан шинжилгээгээр үрийн шингэнд эр бэлгээс байхгүй байхыг хэлэх бөгөөд энэ нь эрэгтэй шилтгаанд өргүүдэлд хүргэдэг ийм эмгэг байдаг. За дэлхийн нийт эрчүүдийн 1% нь азосперм тохиолдож байгаа бол өргүүдэлтэй эрэгтэйчүүдийн 10-аас 15% нь одоо азосперм одоо онцлогдож байна хэмээн тооцоолсон ийм одоо судалгаа 1989 онд хэвлэгдсэн байдаг. За генетикийн хүчин зүйл, төмсгний болон нөхөн өрчгөө эрхтний олдмол болон төрөлхийн эмгэгүүд, төмсөг дайврын өрөвсөл, төмсөг дайврын гэмтэл зэрэг одоо шалтгаануудаас болж азосперм үүсдэг гэж үздэг. Харин Монгол эрэгтэйчүүдэд одоо азосперм үүсгэж байгаа одоо хэрэгсэл хүчин зүйлийг судалсан судалгаа цөөн байгаа учраас бидний энэхүү судалгаа хийх үндэслэл болсон. За азоспермийн шалтгаанд өргүүдэл үүсгэд нөлөөлөх зарим эрсдэл хүчин зүйлийг судлахыг бид нэр зорилоо. За нийт судалгаанд хамрагдсан эрчүүдтэй бид нар үрийн шингэний шинжилгээ хийж оншоо тогтоогоод за эрсдэл хүчин зүйлийг илрүүлэхийн тулд асуумж судалгаа авсан мөн тохиолдол хяналтын загварыг үүсгэж судалгааны загварыг үүсгэж эрсдлээ тооцсон байгаа. За үрийн шингэний шинжилгээг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөсний дагуу лабораторийн аргачлалаар шинжилсэн. За үүнд гэх юм бол макро үзүүлэлтэндээ үрийн шингэний хэмжээ буюу волюм, за өнгө, pH, зуурамтгай чанар, шингэрэх хугацаа зэргийг оруулсан бол микро үзүүлэлтэнд нь эр бэлгээсийн тоо, эр бэлгээсийн одоо хөдөлгөөн, бүтэц, за тэгээд лейкоцит болон амьд эсийн тоо гэх байдлаар микро үзүүлэлтэнд хамруулж онцлуулсан, шинжилсэн. За ерөнхий мэдээлэл нийгмийн эдийн засаг, эрсдэл хүчин зүйл, зан үйл, эрүүл мэндийн үзүүлэлт, эрэгтэйчүүдийн дурдтгал гэсэн бүлэг бүхий 77 асуултаар бид нэр асуумж судалгаагаа авсан. За ингээд азосперм онцлогдсон манай тохиолдлын бүлэгт 57 үрийн шингэний шинжилгээгээр хэвийн одоо үзүүлэлттэй буюу хяналтын бүлэгт 123 буюу 2-1 харьцаатай одоо хамрууллаа. За хамруулахдаа бид нар үрийн шингэний шинжилгээгээр азосперм онцлогдсон 25-аас 50 нас буюу нөхөн өрчгийн насны за судалгаанд оролцохыг зөвшөөрсөн эрчүүдийг хамруулсан бол үйлчлэгийн судалгаанаас татгалзсан за хийм болон туяа эмчилгээний шалтгаантай за мөн одоо ятроген буюу одоо вазэктоми өрийн сууг болох мэс ажилбар болон бусад төмсгний мэслийн үед одоо үүссэн азоспермийг бол судалгаанаас хасах шалгуурт хамруулсан.
За үр дүнгээс танилцуулахад хяналтын бүлэгт маань дундаж нас 35, тохиолдлын бүлэгт маань 35 байгаа. За Бээжингийн индекс хяналтын бүлэгт 2584 байсан бол тохиолдлын бүлэгт 28. За боловсролын тал дээр бол хяналтын бүлэгийн нийт тал хувьд нь буюу ихэнх хувьд нь 54.5% нь дээд боловсролтой байсан. За тохиолдлын хувьд бол тохиолдлын бүлэгт бол мөн ихэнх хувь нь буюу 68.4% нь дээд боловсролтой байж байгаа. За тамхины хэрэглээгээр авч үзсэн. За ингээд хяналтын бүлэгт нийт орсон эрэгтэйчүүдийн 60.2% нь тамхи татдаг. Тохиолдлын бүлэгт бол 56.1% тамхи татдаг. За энэ хоёрын хооронд бол статистик ач холбогдолтой ялгаа байхгүй. За харин тамхиг татсан жилээр нь 10 хүртэл за 10-аас 20 жил гэмээн бүлэглэн авч үзээд эрсдлийг тооцож үзэхэд бол статистик ач холбогдолтой эрсдэл болж чадахгүй. Мөн тамхи татсан тоогоор нь өдөрт 10 хүртэл за 11-ээс 19, 20-с дээш гэж мөн бүлэглэн авч үзээд хоорондох ялгааг нь үзэхэд бол ач холбогдолтой юм ялгаа илрээгүй. За эсвэргээр арх согтууруулах ундааны хэрэглээ дээр бол арх асуумж судалгаагаа авахдаа бид нар зураг туудас үзүүлээд стандарт уултын хэмжээг тогтоогоод дээрэс нь арх согтууруулах ундааны хэрэглээний давтамжаар нь бид нар энэ хоёроор дөрвөн бүлэгт ангилаад тохируулдаг, тохируулан хэрэгэлдэг, их хэрэгэлдэг, хамааралтай гэд энэ гурван бүлгээ огт хэрэгэлдэггүй бүлэгтэй харьцуулахад бол статистик эрсдэл болж байгааг бол болж байгаа нь зүгээр харагдсан. За дараагийнх нь болохоор ахаан авдар өвчнөөр өвдөжсэн тохиолдол нь өвдөөгүй тохиолдолтойгоо харьцуулахад азосперм үүсэх эрсдлийг 2.3 дахин нэмэгдүүлж байна гэж судалгааны дунд гарсан. За мөн эрэгтэйчүүдийн нөхөн үржих эрхтний ямарваа нэгэн өрөвсөлт өвчнөөр өвдөжсэн асуумжтай бол мөн энэ нь азосперм үүсэх эрсдлийг 6.4 дахин ихсгэж байна. За мөн санаатай болон санамсаргүй байдлаар төмсөгний гэмтэл, төмсөг дайврын гэмтэл авч ирсэн тохиолдол нь азосперм үүсэх эрсдлийг 4 дахин ихсгэж байгаа нь харагдсан. Харин төрөв булчирхай өрөвсөл, варикоцел, крипторгизм зэрэг нь бол хараахан статистик ач холбогдолтой эрсдэл болж ажиглагдаагүй. За дараагийн зүйл бол бэлгийн замын халдварт өвчин, тэр дундаа цаг хөдөө өвчнөөр өвдөжсэн тохиолдол нь өвдөөгүй тохиолдолтойгоо харьцуулахад азосперм үүсэх эрсдлийг 1.8 дахин ихсгэж байгаа нь статистик ач холбогдолтой байна. Харин хламид, цэмбүү, трихнаас гэсэн халдваруудын үед бол эрсдлийг нэмэгдүүлж байгаа хэдий ч статистик ач холбогдолтой гэж эрсдэл болж чадаагүй. За үүнээс бид Монгол эрэгтэйчүүдийн хувьд нийгмийн эдийн засгийн хүчин зүйлээс илүүтэйгээр өрөвсөлт эрэгтэйчүүдийн нөхөн үржихуйн эрхтний ямарваа нэгэн өрөвсөлт өвчин, дээрээс нь бэлгийн замын халдвар, тэгээд гахаан авдар өвчнөөр өвдөх нь өөрөө азосперм үүсэх гол эрсдэл хүчин зүйл болж байна гэж үзсэн. За анхаарал тавьсан баярлалаа. За судлаачдаа баярлалаа. Яг азосперм төрж байгаа эрсдэл хүчин зүйлсүүдийг судлан тогтоож монголчуудын дунд судлан тогтоогоод илтгэсэн илтгэлт нь маш их баярлалаа гэж. За дараагийн илтгэгч маань Санчир хэмж байгаа. Хүний хэмж мэргэжлэр төгссөн. RMC эмнэлгийн ихвэр эмэгтэйчүүдийн эмчээр ажилладаг. Нийтдээ 2 дахь жилдээ ажиллаж байгаа. Үндсэн судалгааны чиглэл нь эндометрийн гистоморфологийн өөрчлөлтийн талаар ялангуяа олон дахин суулгаад үр дүнд хүрэхгүй байгаа эмэгтэйчүүд дээр эндометрийн хүлээн авах чадварын талаарх энэ тал дээр судалгаа хийдэг. Тэгээ хийсэн судалгааныхын ажлын үр дүнг танилцъя. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өргөдөлтэй эмэгтэйчүүдэд бэлгийн даврын хэмжээг эндометрийн гистоморфолог үзүүлэлттэй холбон судалсан судалгааны ажлыг та бүхэн танилцуулъя.
Эмэгтэй өндөвчөнд өндгийс хөгжиж боловсрч гүйцэтгэний үр дүнд өндөвчнөөс гадагшилдаг. Гадагшилсан өндгийс үрийн хоолой төгсгөл эсрэг тэр бэлгээс дуулсны үр дүнд цааш үр хөврөл болон хуваагдан хөгждөг. Үүнтэй зэрэгцэн умайн эндометрийн сас давхаргад үр хөврөлийг амжилттай имплантац болоход бэлдэн одоо боловсрч эхэлдэг байгаа. За энэ хугацаанд нийтдээ 120 цагийг зарцуулаад 120 цагийн хугацаанд эндометрийн салс давхраг үр хөврөлийг хүлээн авахд бэлтгэгдэн. Үүний үр дүнд имплантацийн цонх үе гэдэг юм нэгддэг. За энэ цонх үе бол эндометрийн давхрагт 24 цаг үргэлжлээд хаагддаг тийм өвөрмөц хугацаагаа. За энэ имплантацийн цонх үед үргэлжлүүлэн суулгах эмчилгээ хийх нь үр дүнг нэмэгдүүлэх боломжтой. За мөн шалтгаан тодорхойгүй өргөдөлтэй эмэгтэйчүүдэд имплантацийн тэр эндометрийн рецептивитэ буюу үр хөврөл хүлээн авах үеийн алдагдлаас үүдээ дагаа үргэлжлүүлэн суулгах эмчилгээ үр дүнд хүрэхгүй байгаа үзүүлэлтийг цааш үргэлжлүүлэн суулгах эмчилгээгээр имплантацийн цонх үеийг оновчтой хийх нь одоо үр дүнг нэмэгдүүлэх боломжтой хэмээс нь бидний судалгааны үндэслэл болж байгаа. За бид судалгаандаа шалтгаан тодорхойгүй өргөдөлтэй эмэгтэйчүүдийн биений өмнө мөчлөгийн үедх бэлгийн дааврын хэмжээг тодорхойлон умайн эндометрийн цонх үетэй холбоон судлахыг зорьсон. Судалгааны ажлын зорилтод шалтгаан тодорхойгүй өргөдөлтэй эмэгтэйчүүдийг харьцангуй эрүүл эмэгтэйчүүдийн бэлгийн дааврын хөдлөл зүйтэй харьцуулан судлах, шалтгаан тодорхойгүй өргөдөлтэй эмэгтэйчүүдийн умайн эндометрийн гистоморфлог хөдлөл зүйг имплантацийн цонх үедээ холбон судлахаар зорьсон. Судалгааны арга арчлалын хувьд RMC үргэлжлүүлэн суулгах үндэсний төвөөр үйлчлүүлж байгаа нийт 100 эмэгтэйг хамруулсан. Түүний 48 шалтгаан тодорхойгүй өргөдөлтэй эмэгтэй, 52 нь харьцангуй эрүүл эмэгтэйг хамруулсан бөгөөд эмнэлзэн аналитик судалгааны агшингийн загварыг хийж гүйцэтгсэн. Судалгаанд нөхөрчгийн насны эмэгтэй ирлээд нэг буюу түүнээс дээш бол хамтран амьдарсан. Эсвэл умайн хөндийн болон умайн гуурсан хоолой өөрчлөлтгүй. Хитэн үзлэгээр эндометрийн гурвалсан зурагтай умайн салтын зузаан 6 мм түүнээс дээш байх шалгуурыг хангасан хүмүүсийг судалгаанд хамруулсан. За харин судалгаанд оролцохыг зөвшөөрөөгүй болон умайн хөндий өөрчлөлттэй бол үрийн олон өөрчлөлттэй. За хитэн шинжилгээгээр эндометрийн зузаан 6 мм-ээс бага байх болон умайн эндометрийн гурвалсан зураглал ажиглагдахгүй байгаа эмэгтэйчүүдийг судалгаанаас авсан байгаа. Судалгаанд хамрагдж байгаа нийт эмэгтэйчүүдийн биений өмнө мөчлөгийн 3 дахь өдөр, өндгийс гадагшлах өдөр болон имплантацийн цонх үед цуснд эстрадиол, RSH, LH болон прогестерон дааврын хэмжээг тодорхойлсон. За захын судаснаас 4.5-5 мл цус аван центрифугдсан фермент холбох урвалаар дааврын хэмжээг тодорхойлсон байгаа. Өргөдөлтэй 48 эмэгтэйн эндометрийн салс давхаргаас эд авахдаа өндгийс гадагшилснаас хойш 120 цагийн дараа буюу 5 өдрийн дараа эдийг авсан. Эдийг авахдаа гадна бэлэг эрхтнийг $7.5% тамидын уусмлаар ариутгаж умайн хөндийгөөс нэг удаагийн пипел кюретаж багаж ашиглан эдийн шинжилгээ авч авсан эдийг эмгэг судлалын үндэсний төвөөр илгээсэн. Илгээсэн эдэд эндометрийн гистоморфлог хөдлөл зүг тодорхойлохдоо Нойс нарын 1950 онд боловсруулсан эд судлалын алтай стандартыг ашигласан. За судалгааны ажлын үр дүнг танилцуулахад нийт судалгаан 100 эмэгтэй хамрагдсанаас өргөдөлтэй эмэгтэйчүүдийн дундаж нас 38.75, харьцангуй эрүүл бүлгийн нас 35.58 байсан. За хоёр бүлгийн хооронд биений өмнө мөчлөгийн 3 дахь өдөр болон өндгийс гадагшлах өдрийн эстроген, FSH, LH даавар болон прогестерон дааврын хэмжээг дунджийг харьцуулан үзэхэд статистик оч холбогдол ялгаа ажиглагдаагүй. Мөн имплантацийн цонх өдөр эстроген болон прогестероны хэмжээг өргөдөлтэй болон харьцангуй эрүүл эмэгтэйчүүдтэй харьцуулан үзэхэд ач холбогдол бүх ялгаа хараагүй. За эндометрийн зузаан болон биений өмнө үргэлжлэх хугацаа ч гэсэн хоёр бүлэгт статистик ач холбогдол ялгаа ажиглагдаагүй. За өргөдөлтэй эмэгтэйчүүдийн өндгийс гадагшилснаас хойш 5 өдрийн дараа эд авсан. За авсан эдийн зураглал гистоморфлог зураглалаар буюу 19 дахь өдөр дээр 16.7% нь тус өдрөө тохирж исэн. Харин нэг өдрийн өмнө буюу өндгийс гадагшилснаас хойш 4 дахь өдрийн зурагlalтай байсан 33.3% нь тохиолдсон. 2 өдрийн өмнөх зурагlalтай нь мөн адил 33.3, 3 өдрийн өмнөх зурагlalтай нь 10.4%-тай тодорхойлогдсон. Харин
6.3% нь буюу өндгийс гадагшилснаас хойш 6, 7, 8 дахь өдрийн стом морфолог зураглалтай тодорхойлогдсон нь ач холбогдол бүхий ялгаатай тодорхойлогдсон. За зурган дээр болохоор өндөгчөнд өндгийс боловсрчнаас хойш 2 өдрийн дараах зураглал харагдаж байгаа. Тус эдийг бол өндгийс гадагшлаас хойш 5 өдрийн дараа авсан. За 2 өдрийн дараах зураглал мөн гэж хэрхэн тодорхойлсон гэхээр эндометрийн булчирхайл, эпителийн булчирхайлыг гэсэн бөөм юм нүцгэрсэн. Тэгээ стромын эсүүдийн метоз хуваагдал эрчимжиж нэгтарсан. Булчирхайлын эсүүдийн метоз мөн адил эрчимжсэн учраас нойсийн шалгуурын дагуу 16 дахь өдөр хэмээн үнэлсэн. За B зурган дээр өндгийс гадагшснаас хойш 3 өдрийн дараах зураг хэмээн онцлохдоо булчирхайлын гэсэн эпителийн эсүүдийн бөөм цитоплазм дээр болон доод хэсгээрээ байрлсан. Тэгээд булчирхайлын метоз эхэлж байсан бол улам эрчимжсэн учраас 17 дахь өдөр хэмээн тодорхойлсон. За В буюу 3 дахь зурган дээр өндгийс гадагшилснаас хойш 4 өдрийн дараах зураг хэмээн үнэлэхдээ эпителийн булчирхайн эсүүдийн бөөм гэсэн суурь луга буцан шилжин байршиж булчирхай болон стромын метоз хуваагдал байхгүй болсноор бид нар 18 дахь өдөр хэмээн үнэлсэн байгаа. За судалгааны ажлыг дүгнэн танилцуулахад шалтгаан тодорхойгүй өргүүдэлтэй байгаа эмэгтэйчүүдийн бэлгийн дааврын хөдлөл зүй эрүүл эмэгтэйчүүдтэй харьцуулахад статистик ач холбогдолгүй ялгаа байхгүй. За хоёрдугаар шалтгаан тодорхойгүй өргүүдэлтэй эмэгтэйчүүдэд биений эмний мөчгийн шүүрлийн дунд үе буюу имплантацийн цонх үе, умайдын гистоморфолог үзүүлэлтээр буюу нойс нарийн шалгуураар шүүрлийн эрсд үе тодорхойлогдож байгаа. Умайн үр хөврөл хүлээ авах буюу тэр имплантацийн цонх үе хоцорч нээгдэж байна гэсэн дүгнэлтийг өгч байна. За анхаарал хандуулсанд баярлалаа. Илтгэж тавьсан илтгэгч нартай баярлалаа. За одоо ингээд 3 илтгэл явсан асуулт хариултын цаг эхлэж байна. 3 илтгэгчтэй таасан дээр өрөө. За эхний илтгэгч Төвшин Баяр судлаачаас тавих асуулт байвал суцгаая. Ер нь бол өргүүдэлтэй хосууд маань хүн харахад бол бие эрхтний хувьд, бие физиологийн хувьд те эрүүл чирэг одоо амьдралын амь насанд эрүүл одоо эрсдэлтэй тийм өвчин эмгэггүй хэдий ч тэр хүний цаана гэр бүлийн одоо харилцаа хандлага, амьдралын чанар, сэтгэл зүйн байдал ямар их одоо алдагддаг те энийг бол үнэхээр одоо хөндөж ярих маш чухал асуудал байсныг бол Төвшин Баяр судлаач орчин үеийн энэ одоо questionnaire ашиглаж ингэж тодорхойлж гаргаж ирсэн маш сонирхолтой үр дүн байсан. За тэгэхээр энэ дээр энэ тал дээр тодруулж асуух зүйл байвал асууя. За. Баярлалаа. Өнөөдөр хамгийн сонирхолтой судалгааны ажил таны судалгаа байлаа гэж би ер нь бодож байна. Тэгээд Монгол өргөдөлтэй эмэгтэйчүүдийн амьдралын чанар бусдад орох харьцуулах доогуур байна гэсэн судалгааны үндэс гарсан хамгийн сүүлд. Энийг та бидний өөрийн үндэсний зан чанартай одоо юу байсан эдийн засгт одоо ер нь энэ ямар бүтэн зүйлүүд нөлөөлөд энэ амьдралын чанарыг нөлөөлж болох вэ? Тэгээд одоо өргөдөлтэй хүмүүстэй харьцдаг ажилтны бидний хувьд энэ хүмүүс ямар тусламжийг үзүүлэх юм бол жоохон нэмэр болох вэ? Олон улсад сэтгэл зүйтэй холбоотой ямар тусламжийг стандарт байдлаар хэрэгждэг юм болоо гэсэн асуултыг асууж байна. За, асуулт асуусан баярлалаа. Энэ психоос хамаатай буюу сэтгэл зүйн асуудал хүний бие махбодын эрүүл мэндэд нөлөөлдөг талаар нэлээд дээр үеэс судалдаг байсан. Тэгээ сүүлийн жилүүдэд энэ өргүүдлийн асуудлаас болоод энэ биеийн биед гарч байгаа өөрчлөлтүүдийн талаар нэлээдгүй судалж байгаа. Өөрөөр хэлбэл энэ нөхөрчмөн асуудал өөрөө хүний айгүй эмзэг чухал сэдв. Тийм учраас одоо жишээ нь зарим юм психологийн юм одоо тестүүд байдаг. Жишээ нь тусламж үйлчилгээнд дээр өвчтөн болон эмчийг зурах юм тест хийл гэж үзэхэд өөрийгөө жижигнэр зураад эмчийг илүү юм томоор зурсан бас тийм зөвлөлүүд ажиглагддаг өвчтнүүдээр. Тэгэхээр энэ нь юу хэлээд байгаа юм бэ гэхээр өвчтнүүд бол одоо өөрсдийгөө тийм хэмжээнд одоо мэдэрч байна гэсэн үг. Тэгэхээр таны хэлж байгаатай нөлөөлөх хүчин зүйлүүд бол
маш олон байсан. Тэгээд бидний хувьд бол тодорхой цөөх хүчин зүйлүүд эхлээд ямар ч гэсэн асуумжаа боловсруулчих, найдвартай болгочих. Тэгээд үүний цараа бол аль болох олон хүний асуумжийг бүгэлжиж бидний нөгөө мэдээлэл маань илүү найдвартай болно. Тэгээ бид одоо дараа нь энэ шалтгаануудыг бол илүү дэлгэрүүлж авч үзнэ. Бидний хувьд бол эмчилгээний үе шат. Тэгээд одоо жишээ нь боловсрал эдийн засгийн үзүүлэлтүүдээс боловсрал бол өрхөө орлогыг авч үз. Өрхөө орлогын хувьд бол тийм нөлөөлөх хүчин зүйл болж чадахгүйсэн. Харин боловсролын түвшин бага байх нь өөрөө одоо энэ амьдралын чанар бага байх нөлөөлнө. Тэгэхээр бүргүүдэлтэй өчтнүүд маань ихэнхдээ энэ өөрсдийнх нь нөхцөл байдлыг аюулсаа ойлгохгүй байгаад байгаа бас тийм тохиолдол байж болно. Тийм учраас нөгөө аль болох энэ өвчтөн төвтэй тусламж үйлчилгээг нэвтрүүлэх юм бол энэ амьдралын чанарын онооноодод дэвшлүүлэх боломжтой. Жишээлбэл Японд нэг юм интервенц хийгдэж үтсэн байдаг. Хүчтнүүдтэй яг тусдаа нэг зориулсан тийм совилогч гаргаад тэр совилогч бол тэр тухайн хосуудыг бол эмчилгээний туршид сэтгэл зүйн дэмжлэг үзүүлнэ. Одоо хүчний тайлбарлана, эмчилгээний үе шатуудын тайлбарлана. Ингээд үзэхэд амьдралын чанарт бас нөлөөсөн ач холбогдол бүхий нөлөөсөн тийм үр дүнгууд бол байдаг. Тийм учраас аль болох тусламж үйлчилгээндээ хүчтэн төвтэй тусламж үйлчилгээг илүү анхаарах юм бол амьдралын чанарын оноог нэмэгдүүлнэ. Нэмэгдсэн амьдралын чанарын оноо маань эргээд эмчилгээнийхээ үр дүнг нэмэгдүүлнэ гэсэн. Сонирхолтой хэлбэрээс баярлалаа. За нэг асуулт байна. Амьдралын түвшингийн оноо яагаад IBF цикл өсөх юм уу босох тусмын хэлбэртэй байгаа гэдэг тайлбарж өгөөч. За ингээд IBF цикл нэгээс тухайн хэсэг тусам за амьдралын чанарын оноо нэг бол тийм 3 болох юм уу дөрвөн циклтэй багаснаа 6 удаа дээр ихсэн үүрэг гарсан. Энийг ачаалах үгүй гэдэг бас тайлбарсан байна. Энэ төвшин нэг бол хэсэг нэг бол 3 төвшин байж байгаа. Тэгвэл энэ бол цэвэр түүрийн хэмжээтэй судлаачийн хувьд бол энэ түүрийн хэмжээтэй холбоотой гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл бидний 300 оролцогчоо хуваахаар нөгөө 6 үе шатынхаа бүлэгт тодорхой багасаад явчихж байгаа. Бүлэгт хамаарч байгаа хүмүүсийн тоо маань. Тийм учраас дүр зургийн хувьд бол яаж гарах боломжтой? IVF цикл эхлэх тусам амьдралын чанарын оноо ерөнхийдөө буурж байгаа. Өөрөөр хэлбэл 5-6-д IVF цикл хүмүүсийн хэлсэн хүмүүсийн IVF оноо бага байсан. 4 дээр харин өндөр гарцсан. Тэгэхээр энэ магадгүй 4 хийлгсэн хүмүүсийн тоо цөөхөн байсантай холбоотой байж болно. Болох магадaltaй. Үүнийг шийдэх арга нь бол мэдээж төвийн хэмжээг хэсгэх 1000 вон ч юм уу 1500 вон гэж болгоод явахаар энэ яг нөгөө таамаглаж байгаа үр дүнгууд маань гарах боломжтой гэж. За баярлалаа. Асуулт асуусан болон хариулсан. Багш. За баярлалаа. Өшин баяр багшаас хоёр зүйлийг тодорхой. Нэгдүгээрт нь Монгол улсын хөгжлийн салбарт анхудаага стик коол асуумжийг нэвтрүүлсэн танаас судалгаанаа талхлаа илэрхийлье. Та бүхэн дүгнэлтэн дээр асуумж судалгаа маань илүү найдвартай одоо чанартай байна гэдэг үнэлт өгсөн байна. Энэ хэсэлээ нэгдүгээр тайлбарлаж хэлж өгөө. Хоёрдугаарт нь таны судалгааны ажлын бод огт та эмэгтэйчүүдийн өргөдөлтэй холбоотой өргөдлийн эмчилгээний үе шаттай холбооч тайлбарлаж өргөдөж байна. Тэгэхээр энэ үе шат ямар үе шатнд байгаа хичнээн одоо эмэгтэйчүүдийг хамруулж хийсэн гэдэг тал дээр арай дэлгэрүүлж тайлбарлах байна. За асуулт асуусан баярлалаа. Эхний асуултын тухайд найдвартай хүчин төгөлдөр байдлыг бид нөгөө эхлээд бол маш сайн орчуулъя гэж бодсон. Тийм учраас баталгаат орчуулгын төвтэй хамтран ажилласан. Дээрээс нь их барих эмэгтэйчүүдийн чиглэлийн экспертүүд энэ асуумжин дээр бас зөвлөгөө өгсөн. За тэгээд бид нар эргээд нөгөө орчуулсан байдлаа буцаагаад Монгол хувь руу буулгаад үзэхэд ерөнхийдөө яг таарж исэн. Монголоо англи болгочоод тэгээд тэрийг буцаагаад хөрвүүлээд үзэхэд яг таарж. За дараагаар нь нөгөө асуумжууд маань хэр зэрэг дотороо асуумжууд маань хоорондоо уялдаа холбоотой байна вэ? Тэр 5 бүлэг асуумж маань тэр нэг дид бүлгийн оноог илэрхийлж чадчихэв гэдэг үзүүлэлтийг бид нэр Кромбах альфа гэдэг тестээр шалгаж үзсэн. Энэ Кромбах альфагийн үр дүнгууд бол бүх асуумжин дээр бүгдэн дээр 0.7-оос дээшээ гарч байгаа. Тэгэхээр 0.7-оос дээшээ байж байгаа тохиолдол хэрэгжиж болно. 0.1 ихэнх зарим асуумжууд дээр дид бүлгүүд дээр 0.86 буюу бүр маш сайн гэж гарч байгаа. Тэгэхээр энэ үзүүлэлтүүдийг бол бид нэр энэ асуумж маань одоо найдвартай байна гэж үзсэн. За дээрээс нь нөгөө соёлын хувьд бас хүмүүс англи хэл одоо монгол хэлээр учраас орчуулсан байдал монгол хэлдээ буулгасан байдлаа
эхлээд pilot байдлаар нэг 30 үнээр уншуулж үзсэн. Тэгэхээр энэ 30 оролцогчоос бол ямар нэгэн байдлаар ойлгомжгүй, эргэлзээтэй юм бол одоо ойлгох байна гэсэн асуулт хэлээгүй. Тийм учраас энэ асуумж маань бол найдвартай гэж үзэж байгаа. За эмчилгээний үе шатыг бид нэр тодорхой үе шатууд дээр яг одоо IVF эмчилгээнд орж байгаа хүмүүсийн эмчилгээнд хамрагт үе шат буюу зөвлөгөө авах, оншилгоо хийгдэх, за тэгээд тайминг арга буюу хугацаа товлож бэлгийн харьцаанд орох, за тэгээд өндгөөс оруулах ажилбар, эр бэлгээс умаа өндөд цацах, за тэгээд өндгөөс оруулах ажилбар, тэгээд IVF эмчилгээний гэсэн 6 дэд бүлгүүдэд 6 үе шатанд хувааж үзсэн байна. Тэгэхээр энэ бүх үе шатууд дээр бол эхэндээ бол эхний үе шатууд дээр бол онцлогоо болон зөвлөгөөний үед амьдралын чанарын он аяг өндөр байгаа. Тэгээд цаашдаа ингээд баг зэрэг яг эмчилгээний голд ирэхэд буюу тэр тайминг арга гэдэг дээр бол хамгийн бага түвшинд ирээд тэгээд цаашдаа амьдралын чанарын оноо маань нэмэгдээд явж байгаа. Тэгэхээр энийг бол судлаачийн зүгээс бол юу гэж бодож байна гэхээр өргөдлийн эмчилгээнд орж байгаа хүмүүс бол ихэнхдээ эмчилгээний үе шатнаас эхлээл аягүй хүлээлт тавьдаг юм байна. Тэгээ тэр хүлээлтэндээ одоо жишээ нь тодорхой хэмжээнд сэргэж байгаа юм болов уу гэж судлаачийн хувьд бол бодож байна. За дараагийн илтгэгчид зориулсан асуултыг хүлээж авъя. За дараагийн илтгэгч маань мягмар сүрэмж байгаа. Азоспермийн үеийн азоспермид нөлөөлөх эрсдэлт хүчин зүйлсийн талаар судалгаа хийгдсэн ийм ажил байгаа эрхтэй өргөдөл дээр. Судлаачаас асууж тодруулах зүйл байгаа болов. За Монгол багш асуулт. За ерөөсөө доктороос бас зүйлийг тодруулах. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд эрхтэйчүүдийн өргөдлийн асуудлаар сонирхолтой сайхан судалгаа хийлээ. За та бүхэн эсэлтчин зүйлүүдийг хэлсэн байна. Тэгэхээр бусад одоо популяцтай харьцуулахад Монгол эрчүүдийн ямар эрсдэл хүчин зүйл амгайлдаг тэр нь юутай холбоотой байна болцгүй вэ гэдэг талаар та бүхэн сэтгэлээс аваад. За баярлалаа. За азосперм шалтгаалж байгаа өрсөлдөх хүчин зүйлүүдийг судлахаар за хамгийн элбэг тохиолдож байгаа бөгдрөлтөд азоспермийн хамгийн элбэг тохиолж байгаа шалтгаан нь бол бэлгийн замын халдвар байгаа. За бэлгийн замын халдвар дундаа гонокок халдвар. За энэ нь өөрөө эмчилгээний тун авахгүй, эмчилгээ хийхдэггүй удалснараа эхлээд шийдэг сөвний өрөөсөд үретрит өгөөд дараа дайврын өрөөсөд болж одоо хүндэрж байгаа. За энэ ингэсэн хойно эмчит хандсанараа одоо энэ өргөдөл бөгдрөлтөд хэлбэрийн азосперм үүсгэж байгаа хамгийн том шалтгаан байгаа. За энэ мэдээж одоо Монгол төрчүүдэд магадгүй одоо эрүүл мэндийн боловсрол болон одоо эцэг их болон сургууль хүмүүжүүлэгчээс айж ичих энэ байдал хилэн далангуй бус байдал нөлөөлж байгаа болов уу гэж бодож байна. За хоёрдугаарт бол гэмтэл бас өндөр нөлөөсөн байгаа. За ялангуяа хөдөө орон нутагт ажиллаж амьдардаг. За тэгээд гэмт яг салтаа хэсэг эмзэг эрхтний хэсгээрээ гэмтэл авдаг. Орны имэйлийн бүргэнд ч гэдэг юм уу. За тэгээ янз бүрийн байдлаар барилдаж ноцтолдохдоо санаатай болон санамсгүй байдлаар төмсөг гэмтээд за ингэснээр мөн адилхан эмчид хандж байгаа нь оройтж чинь. За дээрээс нь үзүүлж байгаа тусламж нь одоо магадгүй дутуу байснаас болоод энд азосперм алстаа үүсэж байгаа. Ийм шалтгаанууд бол түгээмэл байгаа. За судлаачдаа баярлалаа. За өөр асууж тодруулахгүй дараагийн илтгэгчээс асуулт асуух оролцогч байгаа лөө. Санчир илтгэгчээс. За сайн байцгаана. Та бүхэнд PCL хэлний хөөрч юмч наран гэрэл байна. За маш сонирхолтой судалгааны судалгаа танаас баярлж байна. За энэ implementation хийдэг гэдэг энэ судалгаан дээр авсан одоо хүмүүс шалтгаан тодорхой хөлт хүмүүс юм байна тийм үү. Тэгээд яг нөгөө сонгож авсан хүмүүс эндомитийн цэцэн 6-аас дээш гэдэг тийм. Тэгэхээр юуны холбоотой
Умаа сонссон эмэгтэй хүмүүс бол умаа сонсох маш их нэмэрчдэг. Тэгээд умаа сонссон хүмүүс хавчаад наалцчаараа үр хөврөл намаа өгдөг өгдөг. Ямаа үр хөврөл болох юмстэй болох хогдоо гэдэг. Тэгэхээр энэ орнос implementation window хатгаа за үр шилжүүлж суулгасан хүмүүсийн сонгож авсан юм уу эсвэл одоо зөвхөн өөрөөрөө болж байгаа хүмүүсийг сонгож авсан юм уу? За хоёрдугаар асуулт нь болохоор хэрэв өөрийн цуглуулгаар суулгасан бол 3 хоногтой 4 хоногтой өөрөлт манайда пласт нэвтрээр суулгаж байгаа хүмүүс тэр implementation window байдаг. Тэр энэ дээр ямар хариулт өгье гэж асуулсан баярлалаа. Тэр яхаа бид эндометри эдийн шинжилгээ авах гэж байгаа бүлгээ үршилжүүлэн суулгах эмчилгээ 3 ба түүнээс дээш удаа буюу одоо recurrent implementation failure буюу имплементацийн зуршмал тутмагшилтай хүмүүсийг сонгож авсан. Энэ хүмүүс маань үршилжүүлэн суулгах эмчилгээ 3 удаа хийгээд chemical болон clinical pregnancy явагдаагүй. За урд өмнө огт жирэмсэн болж байгаагүй анхдагч өргөдөлтэй бүлгийг сонгож авсан. За энэ хүмүүстээр бол умаа ондид янз бүрийн ажилбар юм уу эсвэл жирэмслэл одоо өсөлтгөө жирэмслэл ч юм уу зулбал тохиолдох тийм өгүүлэмж болохт байхгүй тийм хүмүүс байсан гэсэн. Аха. За хоёр дахь асуултын хувьд гэх юм бол умаа эндометр нь өөрөө үр хөврөлийг хүлээж авах үйл явцад бэлтгэгдэж боловсроход 120 цаг яг зарцуулдаг гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань яг 90 бэлгийн эсүүд уулзаад пластоцист болох бүрдэл хүртэлх хугацаатай ер нь бол тохирдог. Тэгэхээр яг хуу имплементацийн цонхоо өөрөө 24 цаг үргэлжлэдэг. Тэгэхээр үндгээсийн гадагшлснаас хойш 5 өдрийн дараа буюу пластоцистыг умаад суулгах тэр имплементацийн тухай илүү тодорхой мэдээлэл өгч байгаа юм уу? За баярлалаа. Сая тэндээс нэг илтгэвч. За. Сайн байна уу? Баярлалаа. Гоё судалгааны явдлыг танилцуулсан баярлалаа. Юнимед нэвлэгийн чухал байна. За 3 асуулт байгаа надад. Нэгдүгээр асуулт нь болохоор овуляцаас хойш нөгөө 5 хоногийн дараа үзэж байгаа ресерчтэй овуляцаа яг юугаар хэмжээлж одоо яг энэ бол овуляшн болсон гэж үзэж байгаа вэ? Хоёр дахь асуулт нь болохоор авсан нөгөө эддээрээ зөвхөн тэр noise критерий ашиглаж байгаа юм эсвэл иммун системийн шинжилгээ асуухаар болж байгаа юу? Гурав дахь асуулт нь болохоор яг энэ нөгөө нэг одоо window implementation үзүүлэлтээрээ яг нөгөө прогестрон даавар болохоор шалгаад прогестрон одоо критерий хоёр маань хоорондоо хэр хэвчэж байгаа вэ гэдэг талаар прогестроноор бас баримжаалж дандаа хүн болгон дээр биш одоо эд аваад үгээр прогестроноор бас баримжаалж болохоор үзүүлэлтүүд гарч байгаа юу гэсэн гураас байна. Баярлалаа. Асуулт асуусан баярлалаа. Тэгэхээр яг эхний асуултын хувьд гэх юм бол бидэд болохоор яг тэр имплементацийн цонх үеэ тэр KI67-ад бол хослуулаагүй үр дүнг танилцуулж байгаа. Noise-ийн эд судлалын шинжилгээний арга нь яг эндометрийн өдөр буюу гистологийн зураглаар биений өмнө мөчлөгийн эхний өдрөөс биений өмнө мөчлөг дуусан дуслбай 21 мөчлөгийн гистоморфолог зураглалыг гаргасан байхгүй. Тэр зурагтай дүйцүүлэн эндометрийн шүүрлийн эрт дунд хожуу дунд үед яг үр хөвөлбөрлөгдөх тэр имплементацийн цонх үе тохирно гэж үзээд тэгээд тэр үеийн зурагтай таарч ийн үгүй гэдэг байдлаар зөвхөн noise-ийн шалгуурын критерийг тавьсан. За прогестрон дааврын түвшний хувьд болохоор өндгөөс гадагшлах үйл явц буюу овуляцийг LH даавар, эстрадиол болон прогестрон дааврын 3 дааврын хэмжээ тэгээд тэр тусмаа LH дааврын суурж овуляц явагдах үйл явцыг цагаар баримжаалж байгаа. Тэгээд эхо үзлэгтэй хослуулан тэр тухайн фолликулын диаметр, за уман савстын зураглал зэрэг энэ эхо examination болон сундах эстроген, LH, прогестрон дааврын хэмжээ, биений өмнө 3 дахь өдрийн эстрадиол, FSH дааврын хэмжээтэй харьцуулан овуляц өдрийг тооцож байгаа. За эдийн шинжилгээ авж байгаа өдрийн эстрадиол болон прогестрон дааврын хэмжээ бүгдээрээ норм рейнжтэй байгаа. Гисэн хэдий ч яг эндометрийн салс давхруу буюу тэр эстрон болон булчирхайлаг гэс дээр жирэмслэх үйл явцад бэлтгэгдэж байгаа үйл явц нь өөрөө эстроген, прогестрон дааврын үйлчлэлээр эстроген болон прогестрон дааврын рецепторын давхар үзэгдэж байгаа учраас
Тэр рецепторээр тэр дааврын хэмжээ бол хангалттай буюу рецептор илрэл хангалттай хэрнээсээ эд судлалын шинжилгээгээр одоо цонх үе маань амжилттай нэгдэж чадахгүй байна л гэсэн. За баярлалаа. Хамгийн сүүлийн асуулт нэг асуулт тавьчих. Тэгэхээр бас юу гэж нөгөө рецепторуудыг үүсгэж хамгийн сүүлийн амжилттай шээ. Тэгэхээр рецепторуудыг болохоор яг тэр даавартайгаа ингээд орчуулсан судалгаа нь яг муу үсээ муу гэж асууж байна. Өөр асуулт байлаа. Яг рецепторын бид нар нэмэлт судлалын төвөөс өгж байгаа эдийн шинжилгээний хариун дээр рецепторыг позитив, эсвэл негатив гэсэн байдлаар үр дүн өгч байгаа. Тэр хоёр дааврын хувьд позитив байна гэдэг нь рецепторын илрэл байна гэсэн онлын суурин дээр л авч байгаа. Тэгээд цаашдаа бид нар рецепторын илрэл яг хэдэн хувь нь илрэлтэй байгаад байгаа юм бэ? Тэрийгээ бас цаашдын судалгаанд тооцохоор хэлсэн байгаа. За тэнцээ судлаач сайн байна уу энэ өдрийн мэндийг нэмээд хэлж байна. Нэг асуулт асууя. За ерөнхийдөө бол имплементацийн цонх үеийг тодорхойлох нь үр хөвгөл шилжүүлэх болон одоо өдрийг амжилттай болгох бодлогын судалгаа гэж үзэж байгаа тийм. Тэгэхээр энэ судалгааны үр дүнгээр бол энэ имплементацийн цонх өдөр нь шалтгаан тогтоогүй өргөдөлтийн хүмүүс нэгээс 3 өдрийн дэлгэр явуулна гэдэг үргэлжлэн байна. Тэгэхээр энэ үр дүн тодорхойлсон одоо үйлчлэгч нарыг үр хөвгөл шилжүүлэх болон имплементацийн одоо трансферээ яг энэ хангалттай хийж үзсэн болов энд одоо үр хөвгөл шилжүүлэх болон үр дүн ямар байсан болоо яг энэ үр дүнтэй чинь харж байгаа мó үгүй юу гэдгийг бас асуумаар байна. Асуулт асуусан баярлалаа. Тэгэхээр бид хэд яг эд судлалын шинжилгээнд дээр үндэслээд суулгалтын өдрийг 1 болон 2 өдрөөр хойшлуулан суулгалт хийгдсэн. Нийт эдийн шинжилгээ 72 эмэгтэй дээр авагдаад түн дээр урд өмнө нь шилжүүлэн суулгах эмчилгээ 3, 4, 5 удаа хийгдээд бета ECG буюу chemical pregnancy огт явагдаж байгаагүй хүмүүсийн 35-аас 40% нь жирэмсний даавар нэмэх тодорхойлогдсон. Ийм үзүүлэлттэй байна. За гурван судлаачтай баярлалаа. Тэгээ асуулт асуусан оролцогч, эмч нар, судлаачтай өнөөдрийн хурлын үйл ажиллагааг хамтдаа болгож өгсөнд бас баярлалаа гэж хэлмээр байна. За одоо хөтөлбөр ёсоор бидэд спонсор байгууллагын танилцуулгыг сонсно. Энэ маань болохоор яг эмэгтэйчүүдийн салбарт, ялангуяа энэ өргөдлийн салбарт нэлээдгүй чухал сэдвүүдийн нэг эндометриоз байгаа, аденомиоз байгаа, за миом байгаа. Яг энэ даавар хамааралт эмгэгүүд байдаг. Энэ эмгэгийн үед яг удаан хугацаагаар хэрэглэгддэг Zolodex гэж юм байгаа. Тэгээ энэ нэмийн талаар саяхан Monster компани маань оруулж ирсэн. Тэгээд энэ нэмийн танилцуулгыг сонсгоё. Байна. За онл практикийн багаар оролцогчдод энэ өндрийн мэдээг хүргэе. За миний зүгээс Monster компани Monster компани зүгээс эрүүл мэндийн одоо туслан үйлчилгээнд ялангуяа их барих эмэгтэйчүүдийн туслан үйлчилгээнд зайлшгүй шаардлагатай эмийг одоо Их Британи улсын чанар шаардлага хангасан олон улсад одоо эмэгцэн практикт одоо хэрэгжсэн ийм AstraZeneca оригинал химийн компани дэвтгүүнийг
Монгол Улсын эндометриозын ялангуяа эндометриозын эмчилгээний эмийн сонголтыг нэгээр нэмэгдүүлсэн байгаа. Тэгэхээр миний зүгээс энэ бүтээгдэхүүний төвцөгийг та бүхэнд хүргэх гэж байна. За тэгэхээр шинээр бүртгүүлсэн эм бэлтгэл маань Zoladex буюу гозерилин ерөнхий нэршлэр бол гозерилин, дутааны нэршлэр бол Zoladex гэж байгаа. За тунгийн хувьд 3.6 мг-тай 10.8 мг-тай ингээ хоёр хэлбэртэй байж байна. За энэ маань ямар хэлбэртэй вэ гэхээр тарилгын тариурт суулгасан гипотер хэлбэртэй байж байна. Суулгаас тарих гэж байгаа. За ер нь эндометриозын эмчилгээний заалтанд бол газерилины тавилга бол олон улсын нутгийн суурилсан олон улсын хөтөлбөрүүдэд бол заагдсан байдаг сонголтоор. За эндометриоз бол 11-т нэг болдог гэж юу статистик байдаг. Энийг одоо яг өдөрөө таймлайн хамтад явчих. Та бүгд мэдж байгаа. Энэ дундаа бол эндометриозын эмчилгээчүүдийн 30-аас 50% үүдэлтэй байдаг статистик. Тэгэхээр энэ эмчилгээ бол зайлшгүй шаардлагатай хэмээн бүртгэл зайлшгүй шаардлагатай хэмээн бол манай Монгол улсад бол зайлшгүй хэрэгтэй байсан. Тэгээд за энэ хүндрэлт бол нэлээд хүрээнд та бүхэн мэдж байгаа энэ эндометриоз ялангуяа нөхөрч байгаа асуудал бол үүсгдэг. За эмэгтэйчүүдийн амьдралын чанар маш дорогтолдог. За үүн дотроос эмчилгээний ерөнхийдөө эмчилгээний бүлэг таймлаг харуулдаг. Бис засаг даавар эмчилгээ намдаг хоол хүнжил сэтгэл санааны эмчилгээгээр энэ бүгд орж байгаа. За үүн одоо ер нь бол эндометриоз бүрэн эмчилгээ боломжгүй гэдэг. Тэгээ эмчилгээ бол ерөнхийдөө өвдөлт намдаг эмчилгээ мис засаг зэрэг эмчилгээнүүдийг заагдсан байдаг дотор өвдөлтийг намгаж хүчний явцыг зогсоох энгийн зэрэг бууруулах чиглэл зорилгоор эмчилгээгээр заагдсан байдаг байна. Өдөртөмжүүд. За даавар эмчилгээнд бол ерөнхийдөө давхар найдвартай жирэмсэн сонголт нөлөө прогестероны нөлөө цуул прогестерон. За мөн тестостероны уламжлалын хэлгээд түүн дээр мөн ганадин релизинг гормоны агонистыг офисын зөвлөсөн байдаг. Тэгэхээр манай Монгол улсын хэлбэрт бол ерөнхийдөө энэ бэлтгэгдүүдээс бол ганадин релизинг гормон яг энэ төрөөс буюу гиперактивчтэй практик гэхээр бол сонголт байхгүй байсан. Одоо бол ингээд хоёр тунтай бэлтгэлтэй болчихж байгаа. За эмчилгээний ерөнхийдөө зорилго болон сонголтууд дээр бол саяхан харахад Zoladex газерилин болохоор ерөнхийдөө аюу Канада терапийн релиз гормон аналог хүчний сар бүрдүүлсэн голомтуудыг хэмжээ бүрдсэх өвдөлтийг намдах хоёр чиглэлд үйлчлэхээр үйлчлэлтэй байгаа. Бусад юунууд дээр харах юм бол ерөнхийдөө мисцаас хийх прогестеронууд жирэмсэн систем байдаг. Үзэх жирэмснээс хамаарсан бус прогестерон гэж ярьдаг. За энэ юу гэрчлөө за яг нөгөө эмийн маань механизмыг та бүгд мэдж байгаа. Канадын хэлсэн гормон төс агонистик гэрчлээ бол нөгөө эргэх холбоотой суурилсан байдаг. Тиймээ тэгэхээр яг үнэхээр эстроген ба прогестероны үйлдвэрлэлийн шууд бусаар дарангуйлаад улмаар эндометриозын болон шинж тэмдэг зориулж ажилладаг ийм механизм байж байна. За ер нь одоо тэгэхээр энэ манад бол одоо Zoladex маань бусад сонголтууд бол энэ либералин, нафарин, либералин, бүсэлин гэдэг юмнууд үүтэй одоо манад бол тэгэхээр гарын дор аав болчих юм бол одоо Zoladex гэж байна. За тэгэхээр энэ Zoladex маань нөгөө AstraZeneca гэдэг Британий улсын оригинал компани бэлтгэл яг Монголд одоо яг оригинал хэлбэрээр орж ирж байгаа гэж байна. За ерөнхийдөө заалт нь одоо бэлтгэл заалт байж байгаа. 3.6, 10.8 гэдэг хоёр төрөлтэй. Тэгээд энэ дээр бол би 10.8 хүрсэн. 10.8 заалтууд нь одоо энэ дээр бол төрөм бичгийн хортаад бидний орчноор эндометриоз эсэг болдог ерөнхийдөө 3.6 мг-тай заалттай. Гэхдээ заалтууд бол улс болохоор өөр юм.
Тэгэхээр манай Монгол орж ирсэн одоо ерөнхийдөө даалт нэмэг одоо хүлээлттэй байж байгаа. Тэгэхээр 10.8 дээр одоо юу 3.6 ганцхан эндээс үж байна. За умаа метроос өөрчлөлт үр дүнтэй дэмжих гэсэн үнэтэй хэсэг боловсрол дэмжих хэвлэх зорилгоор үнэтэй хэрэглэн ажиллагаа буурах гэсэн ийм тохиолдол байдлыг мэдээ одоо өршөөлжлөө суулгах таарч. Тэгэхээр энэ дээр бас сонголтоор авах гэсэн. За механизм нь одоо ойлгомжтой тийм ээ. Энэ дээр бол ерөнхийдөө бууруулаад эстроген прогестерон хэмжээг одоо цэцлэг концентрат бууруулах снар одоо шинжлэх багасгах хөвгөлтийг бууруулах голомтын хэмжээнд багасгах сар хүрээд ингэсэн зорилготой хэрэглэж байна. За энэ дээр нэг анхаарах нь болохоор эрэгтэйчүүд тестостерон хэмжээг бууруулах эмэгтэйчүүд эстрадиолын төвчөр одоо эстрадиолын хэмжээг одоо яг хэрэглэсний дараах нь одоо төр зур ихсдэг. Энийг бас эмчнэр анхаарах хэрэгтэй гэж харуулсан байлээ. За эхний гипот хөдөлгөөний дараа 3.6 мг тархиг тусны дараа эмэгтэйчүүдэд одоо цусны сэмтестативтай концентрац их үнэн цаашид одоо 28 минут шинэ зүйлтэй хадгалагдаад тэгээд цэвэрсэн эмэгтэйчүүдийн даавар төвчд хэмжиж болж ирдэг. За энэ төвчөндөө хасны тохиолдолд ерөнхийдөө аажмал өвдөл болон эндометриозын шинжлэх ухаанууд боломжтой одоо багасах энэ зорилготой хүрч байна. За ундаа умаа эмтэмэг ихэнх эмэгтэйчүүд сарын төвөөр зохистой адилхан юм хүнд хүрдэг. За ямар үр одоо эмчилгээний судалгаануудаас төвчмөн 3 слайд харуулж. За энэ дээр гол бид нөгөө зорилго нь болохоор өвдөлтийн өвдөлтөд бууруулах зорилгон дээр судалгаа хийж үзэхэд Soladex 3.6-тай 6 сарын курс эмчилгээ гэж өдөртөмжүүд байдаг тийм ээ. Тэгэхээр 6 сарын туршид сард нэг удаа 28 нэг удаа бариад явсан бодвол ерөнхийдөө өвдөлтийн хэмжээ бол 86% багассан. 6 сард 86% багассан байдаг. Эхний сараас хойш 38% багассан хэвчээ. Өөрөөр хэлбэл эмэгтэйчүүдийн нэг амьдралын чанарыг нөлөөлөд яг өвдөлтийг багасгах чиглэлээр одоо эхнийхээ сарын тархины дараах өвдөлтийг хийж байгаа. За дараа нь болохоор ерөнхийдөө дисминерийн шинжилгээ бүх эмэгтэйчүүдэд татамжин тохиолдол татамжин эндээс 40-60% байдаг юм байна. За тэгээд өвчин ихэнх татамжийг бууруулах өөрөөр хэлбэл тэр хугацаа хугацааж өгөх гэсэн. Ялангуяа эмч заслын дараа 40-45% тэгэхээр болдог энэ тохиолдлуудаас сонгоо хэмжтэй байсан. За дараачих нь болохоор өвчний дахил хугацааг нэмэхэд тусдаг гэсэн саяны юм дээр одоо тийм энэ улаанаар тэмдэглэсэн хараар тэмдэглэсэн базиликийн нэмсэн бүлгийнх нь одоо нэлийн 30% дахил төсөж байгаа одоо 2 жил хэлсэн шүү дээ. Тэр улаанаар одоо дэмжлэг хийдэг байгаа гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө дахил үүсэх өвчтний хувь бол дэмжлэг базиликийн тэмдэглэсэн бүлгээр бол бага байна гэж харж байна. За нөгөө 30-50% энэ бюроос эмчилгээний 30-50% өгөгдөл төрдөг гэсэн энэ тохиолдлуудаар бас хэлж болохоор Soladex-ийг хэлэхэд ерөнхийдөө хамгийн ихний курс эмчилгээний дараа 51%, 57% нь бол жирэмслсэн ийм үр дүнтэй байсан. Эмчилгээний өмнө тэгээд 44.8% эмчилгээний өмнө эмчилгээний дараа ерөнхийдөө өгөгдөлтэй эмчилгээчдийн хувь багассан. За чиний эмийн бүтээгдэхүүн дээр бас аж нөлөөг заавал хэрэгтэй. Тэгэхээр цэвэршил байдалд орж байгаа учраас ерөнхийдөө энийг дагаад ийм шиг аж нөлөөг тавьдаг. Эстрогений түвшин бага байхтай холбоотой зөвхөн хүргэж байгаа. Тэгэхээр энэ дээр толгой зочромжлоо байдал үеийн хөдөлгөөний хөдөлгөөний буурах цэцний сэргэлтийн үйлчлэлтэй нөгөө цэвэрлэлтэй хэмжээндээс төстэй шинжилгээг гаргана. Гэхдээ энийг ерөнхийдөө нөгөө бэкэнд даавар хэмжлэгээр бас энэ аж нөлөөний илэрлийг багасгаад энэ эмчилгээг даван тулахад бас зүйсэн болдог. Тэгэхээр нөгөө прогестерон бага тунтай прогестерон эстрогений
эмийн бэлтгэлийг бас хэвлэх юм заалтууд юм. Тэгэхээр энийг ингэснээр яг үгээр бид нөгөө зорилготой хүрэхийн тулд энэ тархийнхаа үеэр эмчилгээний 2-6 сарын эмчилгээний үеэр энийг бэкап хийгээд яваад байж болно гэсэн. За энэ тархи нь хариууртай суулгаж депо гэж тийм ээ. Тэгэхээр энэ маань ямар хэлбэртэй гэдэг бид нар одоо тэгээд яаж тархичлалын зөв хийж байгаа гэвэл нөгөө манай инженер маань бас нөгөө яаж тархины тэн дээр бас мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэгэхээр энэ маань хайрцагтай юм шприцтэй ирж байгаа шиг шприц тархинд хариур дотроо суулгац тарина. Суулгац тарина болохоор юм депо хэлбэртэй буюу нарийнхаа хэлбэртэй гуурсан юм байна. Тэгэхээр хариур дотроо сэтгүүрээр хариураа поршн шигсад зүүнний одоо ховлоор сэтгүүрдэж арьсан дор оруулж байгаа гэсэн. За энэ шприц маань яг үгээр зүүн их бүдүүн байгаа. Тэр зүүнийх нь зүгээр бол тэр суулгац маань гарч хөдлөж авах ёстой. Тэгээд за энэ дээр харж байгаа. За тэгээд энэ тариур дотроо юу гэдэг энэ поршн тэр нь яг үгээр зүгэн цагаан тариурлага болж ийм safety систем байна. За одоо энэ чинь энэ нөгөө алаа үед хийдэг чинь тэр шиг бэлгийн уран хүмүүсний эргэн тойрон 5 см-ийн диаметрын за аваад тэгээ арьсан доор тархины ангачлагаар зүгөө оруулаад 45 см аваад Depress the plunger until you hear a click. Step 6. За ингээд дахиад нэг дараа. Нэг дарахаар энэ поршнтай зүгөө ингээд томхолж. Одоо ойлгож шүү дээ. Ингээд Apply pressure за and gently place a sterile dressing to cover the sun. Let's take a look at the Zoladex safe. Тэгэхээр ерөнхийдөө хөрөлтийн өвчин систем одоо системээр ингээд бүтээгдсэн тариур агуулгадсан тархины шинжлэх биш депо хэлбэртэй эмийн бэлтгэлд арьсан зор суулгах гэсэн. Ингээд сартаа нэг ингээд өөдгөө маань шимжлээ даажмал сивэнд концентрац одоо манай инфекшн гэсэн. Тэгэхээр саяны хэлсэн юмнууд дээр бол одоо найруулах шаардлагагүй. Зүүн сэргийлсэн хамгаалтын юутай поршнтэй ийм. За ерөнхийдөө 10.8 грамм юм хэлбэртэй харагдана. 3.6 мг-тай ингээд шилжүүлсэн агуулгадсан. За иймэрхүү тархины хэлбэртэй бүтээгдэхүүн. За ингээд үнэлтээ хэлэх юм бол ерөнхийдөө нөгөө эндометриозын эмчилгээний олон улсын хэмжээнд байгаа сонгуульд нь гарын донцчлээ. Эмчилгээнд хэрэглэх боломж байна. За эмчилгээний сонголтууд нь бол ерөнхийдөө сонголт нь юу зорилго нь өвдөлт намд авах голомтын хэмжээнд цаг багасгах эмэгтэйчүүдийн амьдралын чанарыг бууруулж багасгах. За тэгээд түрүүгийн эмэгтэйчүүд бол за монс трейдинг хандаж байгаа. Тэгээ монсын эмийн төлөв одоо монсын салбар улаан хотын салбар эмийн сангуудаар байршил эндээс хүчнүүд маань эмэгтэйчүүд маань болохоор багцсан байгаа. За 2 хандаж байгаа. За хөдөө орнууд бол бас төвүүд дээрээс хүмүүст боломжтой. Яг тэгэхээр нөгөө хэлсэн тэр одоо хөдөө орнуудаас ирсэн эмэгтэйчүүд маань зовиртой тэрийг бас өргөдөгөөс гарах ийм хэлээр бас очих байгаа. Тэгэхээр бид нэр тэрийг бас өсгөх боломжтой байна шүү. За багш. За Zoladex-ийн талаар танилцуулга хийсэн баярлалаа. За ингээд хурлын албан үйл ажиллагаа маань ерөнхийдөө өвөр ингээд өндөрлөж байна. Тэгээд энэ хурлын үйл ажиллагааг нэгтгэн дүгнэж өөрийнхөө санаа бодлыг бас бидэнд зөвлөгөөгөө хайрлаач гэдэг зөвлөгөө ажиллаж байгаа нь суулгах чиглэлээр олон улсын төвшөнд хэдийн зөвч өөрчлөсөн шилдэг техник технологиор бүрэн тоногдсон лабораторийн чанар аюулгүй байдлыг чамд ханган ажиллаж байгаатай холбоотой юм.
Тус төвийн лаборатори нь Япон улсын Aztec брендийн HEPA фильтр систем бүхий ариун чанар тохиромжтой температурыг хадгалсан био аюулгүй шүүгэнүүдэд лабораторийн ажилбарууд хийгддэг. Түүнчлэн үр хөврлийг Aztec брендийн 2018 оны Тура инкубаторт өсвөрлөдөг бөгөөд уг төхөөрөмж нь үйлчлүүлэгч бүрийн үр хөврлийг тусгайлан байна. Тагнаас авч орчны өөрчлөлтийг маш хурдан хэвийн түвшинд сэргээж чаддаг. Температур, хэв тохиргоо, бус тусны хянах боломжийг олгосноор үр шилжүүлэн суулгалтын амжилтыг өндөр хувиар дээшлүүлэх боломжийг нөлөөлжээ. Одоо тэр онлын мэдлэг орчин үед хэрэглэгдэж байгаа энэ арга арчилгааг одоо танилцсандаа та бүхэн ч гэсэн баяртай байгаа. Ер нь баяртай байх болно гэдэгт итгэлтэй байна. За миний хувьд ч гэсэн энэ сайхан хуралд оролцож байгаадаа бас их баяртай байна. Тэгээд өргүйдлийн асуудал гэдэг энэ чухал асуудал бол манай эмэгтэйчүүдийн бас манай одоо нийгмийн мөн гэр бүлийн маш чухал бөгөөд маш эмзэг ийм асуудал байдаг. Өргүйдэлтэй гэж би одоо өргүйдэлтэй хүн гээд зарлаад явах тийм эмэгтэй хүн тэр болгон байдаггүй. Тэгтэл одоо тэр хүн одоо нэг жил 2 жил болоод гэр бүл болоод хүүхэд гаргахгүй байхаас ихсүүлэл нөгөө ямар сайхан нөхцөлд байсан ч гэсэн цаагаараа сэтгэл түгших ийм байдалд орж ирдэг. Тэгэхээр энэ байдлаа хүнд хэлэх үү гэхээр хамгийн эхлээд ер нь одоо тэр эмэгтэйчүүдийн эмч та бүхэнд та бидэнд л ханддаг штэ. Тэгэхээр зэрэг бидний зүгээс одоо энэ хүмүүст яаж игэл тусламж үзүүлэх юмсан гэж бодож энэ одоо өдөр болгон шин сони юу байна уу, юу нэвтрээд байна уу гэж энэ талаар та нар үргэлж одоо хичээж ажилладаг байх гэж бодож байна. За өргүйдлийн эмчилгээний хувьд манай нөхцөл бол одоо ийм сайхан өнөөдөр одоо яригдж байгаа энэ үр суулгах эмчилгээ төрний одоо үрдүн энэ одоо мундаг өндөр амжилтанд хүрч байгаад одоо бид бүхэн бүгдээрээ баяртай байдаг. Өргүйдлийн эмчилгээ мэдээжийн хэрэг эмийн эмчилгээ та нар зөндөө хийдэг. Тэгвэл миний үед бол өргүйдлийн эмийн эмчилгээ гэл ингээл яваад байдаг 5-6 жил 10 жил яваад байдаг нэг тиймэрхүү хүмүүс бас байсан. Одоо бол гарцтай болчихсон. Бидний өргүйдэлтэй эмэгтэйчүүдийг тодорхой одоо зүгээр амбулаторийн нөхцлөөр үзээд тэгээд шинжилгээнүүдээ хийгээд болох боломжийн шинжилгээнүүд гэдэг чинь ер нь одоо өргүйдлийг ерөөсөө л шалтгааныг тодруулаад өгчих боломжтой ийм шинжилгээнүүд бидний гарт байдаг учраас энэ шинжилгээнүүдээ хийгээд энэ дээрээ үндэслээд одоо яах вэ? Өндгөвчийг тордох уу, дэмжих үү, аль эсвэл одоо өөр эс заслын эмчилгээ хийх үү гэдгийг одоо бидний эмч нарын хувьд мэддэг болсон. За ингээд нэг одоо цаадлын хугацаа жилийн хугацаанд энэ эмийн эмчилгээ, өндгөв сэдэх эмчилгээ яваад энэнд үр дүнгүй бол дараачийн шат одоо эсвэл эс заслын тэгээд юуны эмчилгээ, үр шилжүүлэн суулгах эмчилгээг бидний зааж өгөөд ингээд явуулдагыг та бүхэн маань өдөр тутмынхаа үйл ажиллагаанаас мэдж байгаа. Тэгэхээр өргүйдэлд нөлөөлдөг маш олон хүчин зүйлүүд байдаг. Одоо эмэгтэйчүүдийн өөрсдийнх нь одоо манай эмгэгүүд байж гин, тэрнээс гадна экстрагенитал эмгэгүүд байж гин. Энэ болгоныг л тодруулах яг тийм юм байна гэдгийг л бид нь одоо тодруулж гаргаж хэлж чигийг гаргаж өгөх ёстой гэж одоо боддог. Тэрнээс цааш эмчилгээнүүд одоо үнэхээр бидэнд одоо эмийн эмчилгээнд болохгүй байгааг энэ сайхан одоо тэр туслах технологи болсон үр суулгах эмчилгээгээр шийддэг болжээ. За үр суулгах эмчилгээний үр дүн ач холбогдолч гэж ярихгүй үр дүнгийн талаар өнөөдөр сайхан одоо мэдээлэлөө сонслоо. Ингээд энэ хойштоо одоо энэ манай залуучууд маань энэ одоо эн чинь ингээд төгс төгөлдөр ерөөсөө үрээ суулгачлаа одоо ингээд болно болчлоо гэсэн ойлгос байдгүй зү бид энэ чинь тэгэл шат болгонд хүн болгонд өөр хүмүүс байдаг, хүн болгонд одоо болохгүй ийм юмнууд байж идэг, тохиолдлууд байж идэг. Тэгэхээр зэрэг энэнийг одоо
даван туулах, энэний учир шалтгааныг олох, энэ болгоныг одоо улам л өдрөөс өдөрт хөгжин дэвших ёстой болдог. Энийг одоо залуучууд маань хийж гүйцэтгэх ийм одоо цаг үе болсон байна гэж би бодож байна. За энийг одоо зүгээр дотроо бол маш их баяртай энэ сэдвийг сонсох тусам одоо би ямар сайхан юм би аваа штэ одоо дэлхийн төвчөнд хүрчихсэн л явж ин да манай залуучууд сайхан байна л гэсэн ийм сайхан сэтгэлтэйгээр энэ одоо үр хөдлийн асуудалд ханддаг юм аа. За ингээд баярлалаа. За тэрнээс гадна сая би тэр зоологийн танилцуулгыг бас сая сонслоо. Энэ дээр яг уу зоологийн өнөөдөр эндометриозтой холбож энэ хүүхэд тайлбарлсан. Тэгвэл агонистууд бол зөвхөн эндометриоз биш, бидний бас нэг эмчилгээнд бүхэл бүтэн маш чухал одоо ийм үеийг бас нээчихсэн ийм эмчилгээний арга. Зоологийн тэр манайд одоо тэр бис асуурна гэж бодож байсан чадсангүй 3.6 10.8 тэр депон орж ирсэн юм уу? Орж ирсэн бол 10.8 гэж тэр өндөр тунгийн зоологийн голдуул хүүхдэд хэрэгэлдэг шүү. Зүгээр одоо шууд эхлээд 10.8-ыг гэдэг юм уу тэр депо тунг зүгээр эмэгтэй эндометриозтой ч юм уу, миомтой ч юм уу ингээд миомтой үед цус алдаад болохгүй. За тэгээд тэрийн тогтоох анемиг нэгийг сайжруулах, дээшлүүлэх одоо мэс заслын эмчилгээнд бэлтгэх энэ зорилгоор хийдэг энэ төргээд босод маш олон заалтууд байдаг. Тэгэхээр зэрэг энэ хүүхдэд ямар зорилгоор хийгдвэл преждевременный половой созревание гэж юм болдог тийм үү? Бэлгийн бойжилт урьдчилж явагдах наснаас урьдчилж 8 хүртэлх наснаас өмнө зарим хүүхдүүд одоо бэлгийн бойжилт явагдаад ингээд байгаа. Тэр үед одоо энийг саатуулах зорилгоор өөрөөр хэлбэл одоо төвийн гаралтай ганатотропны одоо үйлчлэлээр өндгөвчин ажиллаад байгаа. Тийм үед зоологийн ч юм уу энэ одоо дикапептидыг тарьж хүүхдэд хэрэглэхэд бол тэр олон сараар 6 сараар ч бай шууд тариад 6 сараар 3 сараар энэ төр үйлчилгээ үзүүлдэг юм өндөр тунгийн депонууд байгаа. Тэрийг хэрэгжилж байгаа. Бид нь бол эмчилгээний зорилгоор 1 сарын үйлчилгээтэй тэр 28 хоногийн үйлчилгээтэй 3.6 гэдгийг тарьж хэрэгэлдэг. Тэгэхгүй бол бас сөрөг нөлөөнүүд зогсоох шаардлага энтрнүүд завсрын явцад гарч ирэх юм байлдаг. Тэрийг бас анзаарна биз. За тэгээд та бүхэндээ эрүүл энх бас үргэлж одоо оюун ухаанаа тэлж үргэлж энэ ажилдаа сайхан шин зүйлүүдийг нэвтрүүлж ажиллаарай гэж хүсэн өрөөё. Баярлалаа хүүхдүүдээ. За спокстой баярлалаа. Мөн бас өөрийн сэтгэлээ хуваалцаач гэд Монгол Улсын гавьяа дэмж ард дэмж үйлс дэмжтэй нэг микрофон орж байна. За энэ сайхан хурлыг зохион байгуулсан бүх хүмүүст биднийг урьж оролцуулсан та нарт маш их баярлалаа. Өнөөдрийн хурлаас их олон сайхан мэдээллүүдийг сонслоо. Цаашдаа ч гэсэн энэ асуудал маань өргөдлийн асуудал маань нэмэгдээд байх төлөвтэй. Тэр тусмаа энэ одоо судалгаа шинжилгээний ажлууд, оншилгоо эмчилгээний асуудлууд улам төгөлдөр болно болох нэ гэж биний хувьд бодож суулаа. Тэгээд та бүхэндээ цаашдын ажилд нь улам их амжилт хүсье. Монголчуудын хувьд бол бас өргөдлийн асуудал нэлээд нэмэгдээд байгаа. Та бүхний одоо энэ ажлын одоо их сайхан амжилтаараа бий болгосон ураг цаашдаа нэрээ болтол бид нар бас хянж явдаг. Тэгэхээр RMC эмнэлгийн сүүлийн одоо үр тогтоож IVF, IUA гэсэн нэлээд олон хүмүүсүүдийг бид нэр хянж бас төрүүлж байгаа. Бас өөжөөмэд одоо ингээд CL гэдэг эмнэлгүүдээс маань зөндөө олон сайхан жирэмсэлж ирж байгаа
гэр бүлүүдэд бид нэр бас одоо жирэмсний нэг сайхан асуудалгүй явуулчих юмсан, төрөлтийн хүндрэлгүй явуулчих юмсан гэж бас одоо их зорж бас тэрний төлөө бас их санаа зовж явдаг шүү. Тэгээд хамтран ажиллахад сайхан байна. Та бүхэндээ одоо бүгдээрэнд нь ажлын амжилт хүсье. За баярлалаа. За тэгээд өнөөдөр бид бүхний урилгыг хүлээн авч бүхэл өдөржингөө энэ тайзанд хийсэн судлаачдын ажлыг өрсөн зочдынхаа лекцийг сонссон та бүхэнд баярлалаа гэж хэлмээр. Тэгээд бас энэ урилгын үйл ажиллагааг зохион байгуулах боломжийг биднэрт олгосон спонсор талархал илэрхийлээд мөн бас урлагийн үйл ажиллагаанд яг өөрсдийн хийсэн өөрсдийн мэдлэгээ харамгүй зориулсан Стефордын сургуулийн зочин лекц уншсан профессорудаа амун Японы экологийн сургуулийн профессор, Ютагийн сургуулийн профессор, амун Хятадын Онон сургуулийн профессор хэдий техникийн даалгавар гарсан ч гэсэн энэ бүхнийг ойлгож бас лекцээр уншиж танилцуулсан эдгээр профессорлоос баярлалаа гэж хэлмээр байна. За мөн бас энэ үйл ажиллагааг нэмжиж үйл ажиллагаанд оролцсон Монголын их хурлын холбоо манайхын шалгуулт маань үндэсний сургууль за Монголын хөгжлийн хангах үйл судалгааны нийгмийн бас хамт олонноо баярлалаа гэж хэлмээр байна. Мөн бас арын ажилласан эмнэлгийн ажилчдаас баярлалаа. Өнөөдөр мөн бас энэ урлагийн өдрийн цаашид өмнө нь энэ хурлаа 19 бидэд зохион байгуулж байсан. Одоо бид 22 зохион байгуулж байгаа. Холбоотой ярьж бид тохироод энэ хурлыг 2 жил дотор ингээд цааш үргэлжлүүлж одоо 24 он одоо 2 удаагийн 3 удаагийн уулзалтууд гэдэг юм те. Тэгээд зохион байгуулалтыг хийхдээ бөөнөр хамтраад 1 жилийнх нэг эмнэлгийн хариуцлага тэгээд эмнэлгийн хариуцж зохион байгуулалт иймэрхүү тогтолцоороо шилжиж гэж тохирсон. Тэгээд 2 жилийн дараа бас энэ хурлаа дахин зохион байгуулалт тэгээд эмнэлгийн судлаач бас ээлжлэлээр ажиллаж байгаа эмчнэр маань өөрсдөө нэг 2 жилийн хугацаанд бас зөвлөж тэргээ зөвлөж бас илтгэл судалгааны ажил хийсийг сайн хийгээрэй гэж хүсмээр байна. Энэ салбараа бүгдээрээ дэлхийн түвшинд бийц өндрөөр хөгжүүлэхийн төлөө бүгдээрээ хамтдаа хичээн яаж босч байна. Тэгээд спонсор байгууллагын нэг жижиг батлан зөвлөсөн. За ингээд бидний үйл ажиллагааг дэмжиж оролцсон Тайван корпорац болоо. Тайван за маш их баярлалаа. Монгол форум компанид Бонрой эгогой үгшийн анализ авах авсан. Монгол форумс хүн байна. За мострид солодексийг танилцуулсан. За denk формын хамт бол за боломоо юм ярьж. Америк хүссэн байна.
За ингээд нэг ивент итгэгч нартай баярлалаа. Тэгээд бас 2 жилийн дараа болох юм бас ивент итгэрээ. За ингээд хөдөлгөөний үйл ажиллагаа манайд байсан. Баярлалаа.